friendlies here. It's a battlefield. No one's friend. Exactly, no one's gonna be a friend. Everyone is the enemy, and I think it is gonna be quite interesting to see. Although, as you mentioned, I mean, even if you can't really, well, there's no favorites. There are no teams that you hate. It's just everyone is uh, a team that you're competing against. Хамтарч ажиллах хүн хайж байна. There have been moments wherein teams, once they realize, all right, the finals for us are gonna look quite dire. There's a high possibility we're not gonna make it through. Might as well just try and see if we can have some fun with the top runners. So maybe we're gonna see a few drop clashes with the teams at the top, but I think highly unlikely situation, at least for the first 3 days of this particular week. Sunday is going to be pretty insane though, because we will have that Livik bonus match happening, and also it will be the last day of the league stages, so it's going to be quite exciting. I'm waiting for the weekend. It is going to be super fun, but before that, the first game, ladies and gentlemen, is about to begin in a few short moments. The map, of course, is going to be played on Erangel. Group E won't be participating in this particular match, so 4 teams sitting out, one of which is IHC. So that, I think, does make things a little bit easier for all the teams that like to land towards the Georgia Pole area. You won't have IHC to worry about. Also, along with that, I think it's going to be quite important to see how do the teams react now to these empty spots. One team that we have realized does in fact two teams that do like to switch up those drop spots based on groups that are playing and groups that are skipping out are Skylight Gaming and Janmara. I mean, Skylight Gaming is doing pretty good. Okay, so Janmara, on the other hand, again, they're in 17th spot. Need a qualifying site. And personally, what I know, what sort of a punch Janmara packs, I don't think so it should be that hard for them. Let's be honest, right? The teams that are in the latter half of the board, maybe they are on the struggling phase. Seal Esports, I mean, a completely new lineup Seal picked up. A1 Esports, they have been struggling since the past. Then you have TRZ, again, the similar team that has been struggling since the past. Seal new lineup, as I mentioned. So Janmara, overall, all the 4 players are quite experienced. They have played in these sort of heat in the past. They have played in an intense nature in the past as well. The jitter should have been shaken away. This is week 3. A lot of days have already been passed by. They've also had a week break to try and practice and to try and nail some stuff down. Hopefully, we're going to see a lot of improvements, ladies and gentlemen. I'm speaking of the macros. And with that being said, game 1 of the day is on the board. Well, let's see what this one is going to bring to the table for us. The trajectory of the plane starting from the western edge of the map, going all the way towards Nova Repnoi. So this flight path leads heavily towards the south of the map, but it's still quite close to the center. So we'll have an opportunity to drop towards Ruins Hospital, go to the northern Georgia Pole City, and then move from there. Манай орж ирсэн бас нормынхаа шерэд хийгээд эхлэх гэж найдаж байна. За Divers MABETEX, City Sport, Stalwart, Zainho, IT болон IT ихний MABETEX-ийн хүү үнжилтийг хийх нь байна. За. Болтой төрдөг хаа гэсэн сайн манайхан гэсэн мэд пүрүнэн пуйня. Ороод өгөндө залуус минь гэсэн баасан дожос орой минь ганц орой минь оройн минь баасан жоо ганц ха цаг орой минь залуусаа ороод өгөрөө гэсэн хай сансан байшгүй гэнэ бадмаачлаа. Хасаад ирсэн орой минь залуусаа гэсэн за загалмаас их камер үгүй гинэ. Миний камер орж ирсэн. Тэгээс камертайгаа ноцолдож байгаа яг үнэндээ ихэд амар хугацаа алдчихлаа. Ганц гүд гэсэн бай нэргэн шэрэгээ залуусаа гэсэн. За манайхан өөртөөх нормынхаа шэрүүдийг хийгээд орж ирнэ. Хожим бол Pro League Southeast бүсийн Season 6. За WEEK3-ийн ихтэй өдрийн тоглолтын хүүхэлд бэлэн болсон. За тоглолтын Place and Center, Shelter, Price and Center zone татсан. Жирэд орч монголчууд дураад өгнө. Би жирэд орж модератор ирэх гэжсэн. Би одоохоны завсраар завтаалахаар оролцож байгаа модын request явуулчихна. За жирэд орчоо. There might be a collision, as you said. I expect that as well. Which team is going to be the first one to lose out on one of their players? That is the question that I'm asking right now, because T2K are rotating out in the open. MABETEX and DEMJEY, we know these two Янгад гал гарсан тулааны хэдүүлээ хүлээж авцгаая. За MABETEX их скуулийн апорт болон скуул дээр хуваагдаж буушлууд хийгээд Jonathan IT спортын эхний MABETEX хуваарийн дагуу үнжиж байгаа учраас Atrax Game-ийн хэмэл George-ийн контейнер болон апортн дээр бүр үнэхээр
эзэн суух шинжтэй харж ин. Гэхдээ 1952-ынхаа Атракстай хамтдаа уртлын апарт руу 1952 буусан буултыг бид нар харж байна. За Wiz Club-ийн Баян Монгол хороолоор буудаг буултаараа буuna. Diverse Сосноко Military Base дээр буусан. Stalwart Esport Нового лүүтлэн. IC яасан үнсэн юм уу гэнэ? IC спортын үнсэн шүү. Баян хөрдөн зя. Сэлис спортыг ясна полианыгийн зүг за амдаа бол машин тэрийг олоод цааш урдэж нэгээд ясна полиан руу явах нь тодорхой. Сэлис спортын хүнд магадгүй зоон хоошоо ясна полиан руу татах юм бол гоё маш ашигтай байдал үүснэ. Grand Storm Почин гэдэрийн хүү дангаарлуудыг хийж яваа. Байглаа монголчууд вин чикен диндер шүүдээ анхөө зэхөө байглаа гэнэ. Орой минь мэнзэшка гэсэн мөнгөс хасч орой минь тэргийн манайхан одоо шэр нормынхаа шэрүүдийг хийгээд ороод ирээрээ PUBG Mobile Pro League-ийн Season 6-гийн энэ хүн ажлын өдрүүдийн тоглолтын хувьд бол яг манай өөрийн үндсэн үзэгчд яг хамтдаа яг энэ тоглолтыг үзэж сонирхдаг байгаа шүү. Дорнод хурдар гар утсаа орой минь тэргийн оройг сайхан өнгөрүүлж гэнэ үү? Одоогор бол мэдээлэл хэрвээ манайхаа яг ихэлсэн хүмүүсийн лайв стримээс харсан байх. Гэхдээ 52 матчын дараах байдлаар GODLIKE Stalwart-ийн маань 449 оноотой нэгдүгээр байран дээр явж байгаа бол DAY1-аас нэг байр дээшилсэн. Хоёрдугаар байр руу 412 поинттой болж орж ирсэн юм аа. За харин гуравдугаар байран дээр Skylight Gaming 411 оноотой явж байгаа. За High Voltage мөн адил 4-р байран дээр 411 оноотой инхүү 2 баг адил оноотой явж байгаа бол 5-р байран дээр DRS Gaming, за 6 дээр IT Sport, 7 дээр DDIS Guys, 8 дээр MABETEX Sport, за 9-р байран дээр Ruthless Aggressive Warriors, 10-р байран дээр 1952. За цаашлах юм бол 11-р байран дээр Wiz Club, 12 дээр Tricks, 13 дээр Venom Legends, 14 дээр Train to Kill, 15 дээр Grand Storm, 16 дээр Datrax Esports, 17 дахь байран дээр Janmar Esport, 18 дээр TRZ, 19 дээр Silly Esport, 20 дээр DAY1 Esport-ын инхүү 52 мафийн дараах байдлаар багтаамжтын overall rank явж байна. Тамлагч төгсөө гих шиг. За тамлагч төгсөөгөөс 5555 төгрөгийн донешн орж ирсэн маш баярлалаа. Хийдгээс нь дардгаач дарлаа гэсэн мэн. За манайхан бол өөрсдөө орж ирж байгаа учраас бүгд хийдгээ хийгээд дардгаа дараад эхэлж байгаа хаа. Skylight Gaming Mr. Боро. За тэгээд энэ тоглолтын талаар бас тамирчтай нөгөө Softish PUBG Mobile гэдэг нөгөө том гоё пэйж дээр иймэрхүү тоглолчдын бас хэлсэн үгнэс их татсан байсан. За Stalwart-ын топын хувьд бол аялал бол тийм үнэхээр сонирхолтойгоор маш гоёор бол үргэлжлээд явж л байна. Тэгээд WEEK3 дээр эргээд одоо уулзъя гэсэн байгаа бол IC Zol бид нар бол тий шинэ tournament-ийн одоо нөгөө юугаар шинэ бүтэц бүрэлдэхүүнээр гэдэг юм уу тийм утгаараа одоо эхлүүлж байна. За бүх баг л үнэхээр сайн бэлтгэгдсэн байна. Маш олон сонирхолтой матчууд одоо бид нэр үзсэн. Тэгээд баш баярлаа гэдгийг хэлсэн байгаа. Venom Legends-ийн season. За энэ бол It's Going Descent буюу одоо нөгөө дамаг 100 дамжих 90 дамжсан юм л болоод байна гэж ярьж юм л та. Яг одоогор бол бид нар бол килэдэг үнэхээр бас түүжин гэсэн байгаа. Бид ажилласаар л байна гэсэн иймэрхүү сэтгэл үлдээсэн. За хамгийн их юм барьсан хүн бол High Voltage Assassin байсан. High Voltage кланы тоглож Assassin. За MABETEX Burn-ийн хөө ясна полианы үнзээ дуран тавьсан. Grand Storm-ийн хажуудад DAY1 Esport-ийн түн ойрхон цадар үтэж нэгээд орж ирж байгаа юм байна. Яг лайв эхлэхгүй би ч одоо камер өгөхгүй л бие бэлдээд л чухмал ягаад яг лайв өгөөд Streamlabs руу орсон чи камер маань орж ирдгүү. Тэгээ USB-гаар нь салгаж үзлээ.
бас тохиргоон дээр нь байгаа болоо гэдээ бас оролцож байгаа. Тэгээд нэг мэдсэн чинь бүр яг эхэлсэн байсан байна. Би тэгээд уг нь бол яг цагтаа 8:15-аас залгана гэж бодож байсан. Камертайгаа ноцолцоороод ийхүү одоо хоцорчихлаа. За гэхдээ гайгүй. Одоо хоёр дахь map эхлэхээс өмнө завсарлахаанаар нь дахиж нэг камера оролтоод камера оруулж гэж хичээ. Бүгд Монголын кланууд ч тийм амжилт GODLIKE залгасаа гэсэн байна. Ken's game маш баярлаа. Яг одоо үзэж байгаа хүмүүс Caster Munzo гэсэн пэйж дээр фоллоуд орж өгөөрэй. Тэгээд лайв стрим маань таалагдах юм бол чадах чинь нэгээр бас шеэрлээд өгнөд. За тэгээд бүр тайлбар таалагдах юм бол та бүхэн намайг урамшуулж донешн хийх боломж байдаг шүү. За Diverse нашаас Snow Military Bases гарч ирсэн. За гэхдээ Diverse-ийн зүүн талаас 1952. За 1952-ын George-ийн уртлын апартмент дээр лүүтийг хийж байгаа Datrax Game-ээс шууд rotation салаад ийхүү нааш хараад ирж байгаа юм байна. Маш сонирхолтой rotation хийгээд явж байгаа юм байна да. 1950-ын сосын гүүрлөө Колонгтой байшин руу ирсэн Dante Jax нар Dante араас нь спрей өгөх гэдэг нь шууд машинаасаа буучих. За эсвэл магадгүй Diverse зүгээр явуулж байгаа араас нь спрей өгч магадгүй. The Diverse 52 мапын дараа матчын дараах байдлаар overall ranking 2 дахь байранд бичигдэж байгаа галыг асаасан залуус бол Diverse-ийн дэмждэг шүү байна. Share хийгээрэй залуусаа гэсэн байна Ken's Gaming. Окей, за би жир дарчаад гэс moderate ирэх нөгөөт тэгэхгүй бол it's going to be quite interesting to see how these teams manage to be consistent in this particular week as well. All these three teams have finished in the top 4 for the last 2 weeks straight. But the Warriors, week 1 was good. Patrols. Week 2 was even better. So they're going to try and build their momentum from there. And as of now, find themselves on the southwestern edge of the circle, trying to make their way in. It should not be a lot of challenge for the Warriors, because as you guys can see on the map, they're playing along the edge of the main island, slowly and steadily sneaking in towards the farm position. And there's no one standing in their way. There's a massive cluster of teams towards the western part, towards mansion, shelter, prison, just teams swarming for those areas. While on the other hand, the western side is completely empty. Yeah. A lot of teams are speculating. За Jared орч moderator-ийн request явуулсан шүү bro аваарай. За тэгээд ажилдаа орно сте. MG3 is inside the first airdrop, and we are seeing MG3 being used quite a lot. So this weapon is an absolute shredder. Which team is going to be able to get their hands on this one? Зэхүү байгалийн нэг дахь трофонд хэмж угруулад машин ган 8X-тэй 3-тэй 72-тэй 100 шиг сумны хамтаар буусан. Хоёр дахь цааны шахаа авсгаад нийтдээ дөнгөд хоёр дахь цааны шахаа авдаж эхэлж байгаа. Гэхдээ 16 тэмэн 63 тоглогчоор тоглолтыг үргэлжлүүлсэн хийхээр ер нь бол WEEK3-ийн тоглолт гэдэг утгаараа баг тамирчдын тоглолт нэлээд одоо нэгтарсан. За тэгээ бас өндөр хариуцлага шаардсан ийм тоглолт болох болов уу гэж бодож байна. League Stage-ийн 3 дахь 7 хоногийн тоглолтууд явагдаж байгаа. Jamra Sport-ын тавьчих Snipe M4 6X-тэй за Trent Pmpl-ын сайн шиг хараад байгаа юм байна. Нэрээ бас манайхан сонноос нөгөө Week чинь яг Монгол мөн үү бас би бас эргэлзээд явцсан штэ. Чухмал Монгол царайтай Монгол л гэдээсэн чинь. Мэмүртэ Stalwart гэсэн комментиг үлдээсэн за мөхтөл дахимаар нөхөр нь 50-тай авах байдэн шүү дээ. Бурхан байна. За 50 настай үнэтэй суулгаасаа. За манай хоёр шиг модератортэй болсон байгаа шүү саруулаа. За эвнэрлээ Монгол агуудынхаа амгшлыг бахтан бишрнэ гэсэн байна. Бачил Вани тавтай морил. Манай орж ирсэн манай байн үзэгч манай топ-од өөрсдийнх нь хийдэг нуудыг хийгээд ороод ирж байгаа хаа гэж бодож байна. Stalwart галыг асаа гэсэн маань цагш. Skylar Gaming. За бидний нэрлэж заншснаар шелтерийн артлын үнчин дээр буюу эмээгийн байшин гэж байгаа. За туглын ашаа гэж байгаа. Энэхүү байшин дээр ирсэн. Also just being extremely cautious of his surrounding, not allowing a single opportunity for the opposition to. Өнөөдөр Айцгийн өдөр байна гэсэн маань хурлаатар. Аки хай мөнзөө уган баатар гэсэн маань сайн уу Аки нараху хаа орой мөн төргий бүгдээрэнд нь орой мөн төргийа. Бид нар ч одоо нилээд хоног бас PUBG Mobile Pro Season 6-гийнхаа тоглолтыг үзэлгүй өнгөрөөлөө. Тэгээд өнжлөө сайхан амарсан. Тэгээ бас айгүй хүлээлт үүссэн байх хэвээр. Ажил дуустгүй одоо л ирлээ штэ гинэ. Өө баларсан юм аа.
Би модолыг нэ бадма бачаалга хэлэхгүй байсан юм бэ. Jerry дорж бодлыг хэн болгоцсон байгаа. За тэгээд дараагийн плейсоны центрийн өдөд farm-ийн артлын high ground буюу за shelter-ийн яг энэ уртлын нөгөө скуулийн бортлогоос хаашаа байдаг. За shelter-ийн уртлаадаг тасганы зүүн талын high ground дээр центрлж татж байгаа тойрог яг 3 замын уулзар тушаа ерөнхийдөө центртэй татсан. City Sport болон High Voltage за Wiz Club-ийн зооны артлаас тойрогтой орж ирэх бол за Milta Price-ын талаас Janmara Sport-ийн орж ирнэ. За Venom Legends мэдээ Milta Power-аас ирж байгаа баг тамирчдаг. Эванд билүү трендэгүүд илүү Монгол залуу байдаг гэж City ярьжсэн. Харин угаасаа ярьжихаас нь ч өмнө би тэр трендэг гэхэлэр rig гэж тоолооч би Монгол гэж бодод байсан. Тэгсэн чинь харин сүүлдээ би жоох эргэлцсэн. Гэтэ тэрийг гоё яа за баваны иргэн тойронд гэсэн байна. Байгалийн 2 дахь трофинд AWM 3 сеттэй за гил сеттэй хамт буусан. Ebony Sport vs Gremlin Storm Shelter дээр за Shelter-ийн тасган талын амдар Ebony Sport-ыг тамирч Hitman-ийн инфог осон Gremlin Storm-ын шагтай амдар бүгдээр хүрээд ирсэн. За Ebony болон Gremlin Storm хоорондоо байлтгана. Хүрлэтэр сүүлийн 4 мапыг алгасахгүй үзнэ гэсэн байна. City Sport-ийн артлаас High Voltage Trend to Kill шахаж орж ирэхэд маш ойрхон зайтай болсон. City Sport-ийн бол ясны полинагаас яг одоо бол зоонд ороогүй зооны гадна талд байрлал дээр. За гэхдээ яг баруун талаас нь High Voltage болон Trend to Kill гэсэн тэгвэл үүсэж байгаа хаа. City Sport-ийн зүгээр зоон руу явах тоглолтыг нөө зөв харцгаа магадгүй баг тамирчдын rotation давцууд бол байлтгаас өөр аргагүй болохоо City Sport за баганы иргэн тойронд баганы лангийн охтын тэмцээн бол Ignite Plaza-гийн 6 дахь triple event хаалт болж өнгөрсөн. За тэгээд GODLIKE Stadler-ын тамирчид маань энэхүү охтын лангийн season 2-ын тоглолтын дээр нэгдүгээр байрыг буюу Grand Final-ын шагналын эзэд болсон. За тэгээд маш олон гоё зочд хүмүүс ирсэн байсан. City төвшөөн ирсэн. Тэгээд City төвшөөнөр үг хэлэлт гэсэн боловч ажил гараад шууд аршаагаад яарад явчихсан байсан. За тэгээд Stadler-ийн Senator ирсэн. Senator-тай нэг ганц хоёр бас үг сольж амжсан. За IC Sport-ын тамирчид бол чөө гэд нөгөө спорт өдрүүд дээр бүтэн багаар яжгаад октоодоо бүх эрэгтэй тамирчид ирж гоё дэмжсэн байгаа. GODLIKE Stadler Sport Shelter-ийн зүүн талын хоёр хас байшин дээр юм хуурж позишныг эзэлсэн. Нормал хичлэг нэ бочлоо байна. Маш баярлаа. Сэл Заки Trent гэхэлэр rig руу спray болсон. За өөрөө нилээдгүй улаачлаа. Counter spray гэсэн. Сэл Spooky уршаа drain руу нээд явсан. Яа, Spooky nice нээд штэ. Spooky drain дээр knockdown үүсгэсэн. Дахиад ч хоёр дахь нээдэг Spooky атгсан. Энэ нээд нь rig нокрох боломжтой. За rig дээр үнэхээр цус баг үлдсэнгүй шүү. Тэрийг одоос үнэхээр нэг хувийн тусал цустал гэж ярих. Spooky дахиад нээдэг машинаас жоохон давуулаад явуулах юм бол rig гитээ даж амжсаа өмнө гэсэн чинь за гитлээ дамжсан. Drain арталт нь нокрсон Spooky кэсэ. За зэрэг нээдэг Заки багтай инфо аваад буцаад тойрсон. Trend to Kill болон City Sport хоорондоо байлцсан. Stadler-тэй огт чанга баг гарч ирж байгаа юм байна л да гэсэн байна. Тэгэлгүй ах уу. Trend to Kill Gender Revive явагдаж амжаагүй л City Sport-ийн битүү шахаж байгаа. За Jane ямар ч revive гээд босгоод ирсэн бол Datax, Para, MABETEX, Apex тэр knockdown-ыг өгсөн. Skylight Nima Trend to Kill Jane дээр knockdown-ыг өгчлээ. За Skylight-ийн бол Shader талаас нь наашаа шахаж байгаа баг тамирч та. City Sport-ийн одоо ажиллаад өгмөрөн City Sport-ийн за гоё штэ. Үн City Sport-д ашигтай байдалд үүсцэндээ Trend to Kill тэр 2 knockdown-ага Trend to Kill-ийн эвгүй байдалд орсон. Да зүрх хугацааны шахаа явагдаж эхлээд 2 минут 18 секундын хугацаа бол байна. Sandy шушаад Spooky атлаас нь спрей өгöd хацсан. Zaki Spooky шууд ушаа явахаар шийдсэн. Kese Lucifer Sandy магадгүй City Sport-ийн урталд гарч аж уртлаас нь шах гэж бас оролдож магадгүй. Trend to Kill Jane plays on донсон. City Sport kill point-тай за City-ийн тойргоо ямар ч байсан баруун захлаад тойрог захлаад орж иж байгаа. Trend to Kill Sandy шмүн орж иж байгаа. 1950 The Warriors гэсэн дүүл үүсэн. Nurzet 1950 дээр knockdown өгсөн. Plays on the Trend to Kill Jane унсан. За ингээд 60 тимийн 16 тоглогч. 16 тимийн 60 тоглогч. The Warriors Nurzet 1950-ын Dante-г бүр дуусгаад киллдэд авсан. 1950 3-1 бүрэлдэхүүнтэй 4-3 дуэлэгийн хөдий дайс Warriors-ийг болно. Stadler-ын тамирчин Sky knockdown-ыг Gremlin Storm дээр өгсөн. Vault-ыг гүйцэж аваад киллдэж байна. Pika нөхөрсөн.
За, Scry гарч ирсэн Gremlin Storm. Яа, Pickaxe дуусгачлаа. Scry Pickaxe хоёулынгийн дууссан Gremlin Storm Knight. GODLIKE сталартын хүү дуу тамирчид үлдсэн 2 kill point-ийг хийж авсан. Train to Kill kill point-тэй 16 дугаар байранд өрнж 15 тимийн 52 тоглолт тоглолт өргөжлөх нь байна. Gremlin Storm-ос Knight ганхан юу ганцаараа үлдсэн. За соло үлдсэн тоглож бол 1000 сталарт дээр аимшигтай damage өгсөн. За Deadly Ground-с Venom Legends гарч ирсэн. City Spooky MABETEX-ийн Void дээр knockdown өгсөн бол Scarlet Nima High Voltage жийлэг бүр дуусгасан. За дайраад явчихж байгаа маань Scarlet Nima. Diverse East 1950-ийн Pmpl дээр knockdown. Яа ингэж харуулмаар байна. Kill message араасаа гарч идэдэг нөгөө тоглолтынх нь яг гоё байлтаа нэг харуулж өгдөг шүү. Жахлан дэг сэтг матч вэ гэсэн за манай модераторд ажиллаа маш гоё хийж байгаа хаа би зөвхөн кастл анхаарлаа хандуулахад маш гоё болоод байна. За Silly Sport-ийн MABETEX-тэй инхүү таарсан MABETEX Burn зүүн талаар Silly Lucifer Smoke on Blind Spray-год хоцорж байгаа юм байна. Lucifer за машин ямчсан Smoke-ла цаашаа налаад амжсан чулууны арал cover-тай орчиж байгаа юм байна. 14 тимийн 45 тоглогч. Зэхүү дөрөвт зон хаагдаж байгаа. Зоны центрээр Ruthless Aggressive Warriors болон Ebony Sport-ын эзэлсэн. За яг тойрог дахиад шахахтай Ebony Sport дээр центртэй татж байгаа юм байна. MABETEX-ийн 2 kill point-тэй Leo галдсан. Яа, Sil Kese үнэхээр Plank-д байсан да. Pexig буцаагаад нөгөө талаас нь унгасан. Sil Zaki MABETEX Apex унгаж Spooky Apex-ийг дайрах гэж хичээсэн. За шууд Spooky шахаад MABETEX руу дуусгаар киллцэн. За Silly Sport 5 kill point-тэй MABETEX-ыг 12 дугаар байранд 3 киллтэй ахт нийнхүү элнэт тэгж авч чадсан. 10 тимийн 34 тоглож тоглолтыг цааш үргэлжлэн Diverse болон Stallard-ийн байлцсан. За Stallard-ийн 2 тогложийн хүү Diverse-ийн залуучууд элнэт тэгж 11 дугаар байранд элнэшн хийж авч байгаа юм байна. Diverse эсрэгээр 5 kill point-тэй одоогор бол бүтэн тавуулаа баг тамирчтай тоглолтыг үргэлжлүүлээд явж байна. Дөрүүлээ. За 5 kill point-тэй 10 тимийн 34 тоглож үлдсэн. 5 дахь цааны шихэ авахтад 1 минут 50 секундтай хугацаа үлдсэн. За Diverse яг уртлаас Datrax Game-ийн за уртлын high ground Skull талаас гарч ирж байгаа. Silly Sport Diverse-ийн бол тоглолтыг маш гоё эхлэж чадсан. Diverse за Didas Jacker Explosion damage аваад нокорч байгаа маань Dax-ийн struggle Diverse Doctor knockdown за Doki бүр дуусчлаа Dax-ийн сая хилж дуусааг байсан шүү дээ. Яг урдлын high ground-аас Datrax Game-ийн гарч ирж байна гэсэн яг л гараад ирлээ дээ. Didas guys 3 киллтэй 10 дээр унсан бол 9 тимийн 31 тоглож. За Datrax-ийн хүү Diverse-ийн тулахаас уур сонголт үлдээгүй Snakes артлын цагаан шаганд East Motic Cover-тай. За East-ийн артлаас Venom Legends Fragboy knockdown өгчлөө. Дахиад нүрсэдээр Paraгийн нээд ороод ирсэн. За Diverse-ийн Snakes за үнэхээр хэцүү байдалтай ажиллаа. Саар шаганд ганцаараа үлдсэн. Битүү Smoke-ийн East-ээр revive явагдах баг боломж байхгүй. Datrax-ийн struggle болон Para нар шууж хахаж ирсэн. Snakes гарч Para-тай дүүлтгэр сор сонголт үлдсэнгүй. Dax-ийн Spike цанаас нь дуусгачлаа. Diverse 5 киллтэй 8 дугаар байранд унж байна. 7 тим 27 тоглогч. Janmar Sport болон Wiz Club-ийн дуэл. За яг Shelter-ийн уртлын 3 замын уулзуудын нөхөд тойргийн центр гэж хэлж болохоор центр татсан. Lucifer Ebony Sport-ийн тамирчин Sinister дээр очоод ногсон. За Silly Sport 5 киллтэй хүү 7 дээр унсан бол 6 тимийн 24 тоглож үлдсэн. Wiz Club-ийн Octopus Backred дууссан. За Wiz Kiva дээр дахиад knockdown-ыг Janmar No Fear өгсөн. Gunner за энэ хүү Wiz Club-аас Domain ганцаараа соолоо үлдсэн. Octopus-г дуусгасан. За Janmar Sport-ийн чинь ямар олон килл хийгээд авчаа да. Wiz Domain ганцаараа соолоо үлдсэн байна. За цаанаас Venom Legends-ийн залуус зооны захаас шахна. Janmar Sport одоо бол 4 хүний бүрэлдэхүүнтэй бий. Full squad-аар инхүү тоглолтыг цаашран үргэлжлүүлж байна. 6 тим 21 тоглогч. Venom Legends Gangsta Datrax-ын тоглолтоор knockdown өгсөн. За Venom Legends-ийн бол зоон цахалж орж ирж байгаа баг тамирчид бас үнэхээр бүтэн багаар явж аваад маш гоё тоглолтыг үзүүлээд байна. Одоо 5 kill point-тай тэгээд тоглолтын ranking одоогоор л тэргүүлж байгаа баг бол Venom Legends Janmar Sport-ын байна. 6 тим 27 үлдсэн. Wiz Club-аас Domain ганцаараа сооло үлдсэн тоглогч. За Domain бол артлын хайгондоос хүн арахгүй бол Domain-ыг одоохонтой ажиглах хүн байхгүй. За Ebony Sport-ийн 3 замын дээшийг гарах юм бол Domain-ыг олж харах хэрэгтэй. За манай лайвстрим үзэж байгаа хүмүүс бүгдөө сайн байцгаана уу? Орой мэндийг хүргье. За Jerry Darjanад чамруу би пэйжийн модератор болох уу гэд хүсэлт явуулсан байгаа. Тэрийг accept гэд авчих юм бол чи шууд модератор болчих штэ ажиллаа хэмээр байна.
6 тим 20 тоглож үлдсэн. F1 Esport-ийн эсрэг Janmar Esport. За Wiz Domain ганцаараа соолоо. За Venom Legends Sony цахаас F1 хоо Janmar-ийн Watt дээр нокдауныг өгсөн. F1 Esport мөн full squad-аар 4 kill point-тай тоглолт өргөжлөө. За Venom Legends-ийг зооны гаднаас орж игтэн. Smoke under blind spec сүртэй явсан. Season Frag баярыг багийн дээрсэн суулгах боломж Sinister тул байгаа да. Баруун захад орсон тоглогчдоор нэг kill shot очоод за хоёулаа баг суугах юм байна дөө. Эхнийхээс болоод алсан. 5 тим 15 тоглож үлдсэн. За энэ хүү Venom Legends 5 killтэй 6 дээр унж байна. За араас нь 5 дахь байран дээр Datrax Gaming 6 killтэйгээр унсан. За ингээд 4 тим 13 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлэн хамгийн ихний map Wrangle map-ын тоглолт энэ хүү шувтархад бэлэн боллоо. Ruthless Aggressive Warriors бүтэн багаараа 7 kill point хийсэн байна. За араас нь Janmar Esport-ын бас full squad-ээр явж байгаа. F1 Esport-ын бол нэг хүнээ алдсан. Janmar Esport 100 даш хагдаад наашаа шууд ирж мөргөнөө. F1 Esport-ын зооны торгон ирмэдэрсэн хүү Janmar Esport-ыг хүлээж авах болно. За бүгд л нээд моолоо атхан штэ. Тэгээд энд бол нөхөр нөө true бэлтэн гэдэг нь болно. Sinister Warrior-ээр ихний knockout-ыг өгсөн. Janmar Gunner F1 Hitman дээр knockdown. Хоо ганцаараа соолоо үзчлээ. За одоо өстө хүний дутуутай эвгүүд нэ. F1 Esport-ын тамирч хоог хувьдал Janmar-аас эсрэгээр хоёр тамирчин бол босоогоор байгаа. However, no fear snap зэрэг шахаад аваад ирлээ. За шууд дайраад унагсан байдгийн. Ваа. Зэнхүү дөрөвдөр байн дээр F1 Esport 4 kill point-тай унсан. 3 тим 9 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Гурван тим 9 тоглож. За no fear дээр knockdown-ыг саас өгж байгаа юм байна. Ruthless Aggressive Warriors 9 kill point Janmar Esport-ын хийж авчээ. Гамбай ирүүлээ хай гэсэн маань хай. Wiz Domain зооны гадна тал. За сүүлийн байсан китийг дарсан. За зооны артлаас Smoker spray болж smoke дээр knockdown өгүүл өгөхийн тэгээд Domain бол play zone доо GG болно гэсэн чинь Snipe Domain-ийг дуусгачих юм байна. Хүний kill халаад унчлаа. Wiz Club-ийн хүү 3 дахь байн дээр болсон бол Janmar Esport Ruthless Aggressive Warriors гэсэн дүүэл тунж үлдлээ. Janmar-аас айдимаа эвгүй шүү гэнэ цагш. За хоёр тимийн 7 тамирчин. За Ruthless Aggressive Warriors-ээр 7 kill point-тай Janmar Esport 3-ны бүрэлдэхүүнтэй. За зооны центрыг Ruthless Aggressive Warriors-ийн эзлэхэд дэндүү амархан юм уу даа гэж харж байна. За шууд 3 замын уулзраас зүүн захлаал гүүхэд бол зоргоо эвтэйхэн орчхоор байна. За гэхдээ шакн дээр Smoky Janmar Esport-ийн тамирчин руу тасралтгүй нээд моолоо явуулсан. Үнэхээр Janmar Esport-ийн үед болоод байдал хүчтэй болно. Яг энэ дээш high ground руу гараад цаашаа тэр байгалийн дорооф руу одоо position эзэлж чаддгүй юм бол Ruthless Aggressive Warriors-ийн үед бол үнэхээр одоо чикний байрлал дээр байна гэж би өвдө харж байна. Хаа ажил ихтэй үзэж амждаггүй цагийн дараа л тарах юм шиг байна гэсэн маних хоёр зүгээр дээ бро ажилласаа хийгээрээ хамгийн гол нь аюул таслахгүй сайн ажиллаарай. За Janmar-ийн ямар ч байсан зүүн захлаа ширлээд явсан да snipe зоороо гараад ирсэн. Араас нь no fear байгалийн дараафн дээр байгаа liquid олж хараад нээд өгсөн knockdown-ыг өгсөн. Gunner олж харсан Smoky улаалгасан толгоч байгаа шууд шахна. Smoky Gunner дээр knockdown өгөхөд ердөө хоёрхан shot баруун дааш спрей өгсөн да Gunner гэдэг Smoky дээр knockdown өгсөн бол Steve Nall шууд дайр дуусгасан. Ийхүү Ruthless Aggressive Warriors ихний map Wrangle map дээр chicken dinner эзэд болж чадлаа. Вау, сонирхолтой байна. За багаараа 1445 damage-ийг үзүүлсэн 10 kill point-тай нийтдээ 25 point-ийг цуглуулсан. Overall rank-ийн 8 дугаар байранд дээр жигсэж яваа баг тамирчид. Манайх YouTube-ийн дуу жаахан баг байна те. Магадгүй жоохон баг болж магадгүй шүү. Дуучин суулан чангаан гэдгийг гоё комментэн дээр бичээрэй. За камера өгсөн чинь болохгүй байгаа. Би одоо камертайгаа үнэхээр айгүй их нацалтж байна гэж. Камер нэгддэггүй. Very fun game with how the circles were moving around. I expected CE Sport to do really well for themselves, but that late rotation playing from the edge
thingy not really working out. Даасар алтан магасчлаа хаа орой минь хүргэе. Орой минь. За манайхан тэгээ тоглолтын талаар санал бодлоо. Өөрсдийн баг тамирчдыг дэмжиж байгаа баг тамирчдынхаа тухай гоё комментэн дээр надтай санал бодлоо. Нэг нөгөө гоё ярилцаарай гэж хүсэх байна. Зэко PUBG Mobile Pro League Championship бүрсэн Season 6-гийн за WEEK3 эхний өдрийн тоглолтын эхний map явагдаж дууссан. Эхний map мэдээж ranked map байсан байгаа. Ranked map дээр их ruthless aggressive warriors-ын тамирчид маань chicken идсэн. Баг тамирчид 25 point-ыг багтаа авчиж чадсан. Батар шагдрөө за ихсэн үг над. Ихсэн шүү баха. За Тимолингийн YC chicken гэсэн байна. Jared Archer request-тэй авсан уу? Цагсил өнгөтэй байна гэсэн байна. Welcome back once again, ladies and gentlemen, to the Pmpl South Asia Fall Season. Манай хоёр хост бол кастер бол бас нөгөө WEEK3 гэдэг утгаараа бас Сарачгийн цамцан дээр юу өмссөн ба штэ. Костюм өмссөн байна. За WEEK3-ыг ч яг ингэж өнгөрүүлээ. Гэтэ Grand Final-ын тоглолтод дээр би гоё бас костюмтай Сарачгийн цамцтай суунаа гэж. Авцаа ажиллаа хийж байгаа юм уу? Чимэц ротон мөр YouTube орчоод ирлээ гинэ. Сил өнгөтэй байна гэсэн байна. Bottom 4 of the league stages, finishing in the top 2. I think this week is going to look pretty great for JMRA if they keep the momentum from here on out, at least for today as well. Гэтэ их сонирхтой Жанмара спорт 1950 T2. За ялангуяа T2K болол үнэхээр амар бас ширүүн байдаг байхгүй юу? Жанмара спортын бол ингээд бас амар нэг чангарч айгүйх амар чангарчдаг сонио. Жанмара спортын тамирчин Гандрийн их үе одоогийн MVP тоглож шалгаж байгаа юм байна. 713 damage-ийг 3 kill point-тэй үзүүлсэн. 221 эрүүл мэндийн тасламж үйлчлэгээ 4 knockout, tick headshot-тэй нэг гоо тоглолтыг өндөрлөж энэ одоогийн Erangel Mafia MVP тоглож нэрлэгдэж байгаа юм байна. IT одоо галыг хасаа чикэнд нэ Brox байна. Дорнтой аймагт ирсэн гэнэ Crown Ace хай сайн явж гинэ найз. Мэмөрцэн дэлгэр талаа ажил тараад явж гинэ гэсэн. За окей. Бачлаа маань камер яач үгүй харин камер орж ирдгвэ. Мөнцгөө камер ячвал гэдэг надаас одоо ингээд камер нэг. 1200 км яваад ирлээ яг таардаг шүү гэсэн. За Дорнот аймагт нь Тэмүүлэнгийн ав байдаг шүү гэсэн баг манайхан бас тэгээ хоорондоо уулздаг учралтан нэстэй. Fly focus буюу Gandri араас no fear. Ruthless aggressive Slipknot, F1 Sinister, D-Dash vs Nurset гэсэн тоглолтоор Fly focus буюу ихний top 5 тамирчид багтаж байгаа юм байна. Бачлаа байна өө за би бас Дорнот дэрчгсэн байдаг гэнэ. Манайхан бүгдээрээ Дорнот байгаа юм байна. Энэ мө ялааны бааж ханууд ширүүн байна шүү гэсэн байна. Ruthless aggressive warriors хамгийн олон киллийг Slipknot 4 kill point-тэй хамгийн өндөр damage-ийг Gunner үзүүлсэн. За харин хамгийн олон assist-ийг Janmara Sport-ын тамирч No Fear 3 assist гэсэн үзүүлэлтээ хамгийн олон эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг Janmara-гийн Vado 297 гэсэн үзүүлэлтээр энэ удаагийн үзүүлэлтүүдийг тэргүүлж байгаа юм байна. Two players got knocked out. It was all down to Koa, the last man alive. Couldn't really pull anything off. And this is why I say you got to be a little aggressive sometimes. Би ч та өнөөдөр чинь стафик гоё хэлүүлнэ гэж хэвээр зүгээр камер аимштай өгнө гэж бэлжсэн чинь. Энэ бүр ингээд камер налгацсан. Би USB-гээс салгаж үзлээ. Одоо нэмж бүр дахиж камера нэмэх хэрэгтэй ах та. Маргааш байж лвэ гинэ. Хинээс манай нутагт яваад байна. Юунаас хоцорч өгнө ганц толго бро танаа нутагт чинь манай топууд байна штэ. Лавл 3 хүн байгаа юм байна чинь. За ингээд нэгдэх мафиа орол ранг хэдүүлээ сонирхцгаая. Ruthless aggressive warriors 25 point-тэй нэгдүгээр байран дээр, Janmara Sport 23 point-тэй хоёрт, F1 Sport 3 дээр 13 point-тэй, Datrax 12 point-тэй дөрөвт дээр байгаа л 5-д Wiz Club 11 point-тэй, Venom Legends 6 дээр, City Sport 7 оноотой 7 дээр, The Warriors 6 оноотой 8 дээр, Skylight 9-р байран дээр 4 оноотой, MABETEX 4 оноотой 10 дээр, за GODLIKE Stalwart-ийн хувьд 3 оноотой 12 дугаар байран дээр байгаа. За энэ бол гэхдээ өнөөдөр 7 хоногийн нөгөө орол ранг шууд шинжлэхдээ технээсээ тэглэлтэд явж байгаа учраас энэ бол нэг санаа зовох хэрэггүй. Өнөөдөр 5 мапын дор
Баг тамирчид маань галыг асан. The only team that could give them a big competition were the players of Seal. Магаш цав цагаар магаш таалдах юм гонцоо. Орондод бүр манай топод уулзчлоо. За лээс. Өсөх хоёр хулаа хаа миний найз орой минь. Энэ найз юу ч юм да. Хайр темка мөнзөг сансан гинэ яам гоё юм бэ. Би бас айгүйх сансан. What's gonna matter for them is winning the PMPL. That means grand finals. Зүгээр л нөгөө Монгол баг тамирчтай гал гарсан ширүүн тулааныг үзэх гэж бас хэдэн хоног бас л тэлчилж өнгөрүүлээ. Гэтэ яг хуу дунд нь бас маш гоё рефреш хийгдэж амарсан. Тэгээд дунд нь бас бааны октын лан дээр очиж хост хөтлөгч хийлээ. Тэгээд Монгол октынхаа баг тамирчтай гал гарсан ширүүн тулааныг хажууд нь бас байж үзсэн. Бас үнэхээр гоё. E-sport PUBG Mobile бол Монгол үнэхээр бас гоёор хөгжиж явж байна. Үүнд бас тодорхой гоё том хувь нэмрэг оруулж байгаа бавны хамт олондоо бас маш их баярлж байгааг хэлмээр байна. Өнөөдөр Монголд болдог лангийн тэмцээнүүд дээр октын лан гэж ерөөсөө урд нь хизээч болж байгаагүй. Октын лангийн season 2-ыг бол яг амжилттай явуулаад дуусгасан байгаа. За тэгээд бавааныхан маань харин маш гоё мэдээг өнөөдөр би Star дээрээс нь олж харсан болохоор Филиппин улсын PUBG Mobile-ийн организашнтай хамтраад тэгээд Монгол баг тамирчтай одоо Филиппин улсын баг тамирчтай одоо өрсөлдүүлэх хэмжээний тэмд гоё тэмцээнийг зохиох гээд бүртгэлээ өнөөдрөөс авсан баг тамирчдын такс бол 40 мянган төгрөгийн такстай байлээ. За яг л гэтээ лангийн тэмцээн биш зүгээр нөгөө шууд онлайн тэмцээн учраас гэр гэрээсээ тоглолтод оролцох боломжтой. Тэгээд хамгийн гол нь бас Монгол баг тамирчтай Монгол каструуд нь каст хийж тоглолтын тайлбартаар хүргэх юм бэлээ. Тэгээд ер нь бол өвшөө цаашаа одоо янз бүрийн улс орны e-спортын организашн байгууллагатай бас хамтарч ажиллах үе таалга ингэж эхлэлд нь тавьсан. Би бол маш их баяртай байгаа. Тэгээд бааны хамт олондоос цаашдын ажил үйлс өндөр амжилтыг хүсмээр байна. Зээх damage graph бид харагдаж байна. Жанмар e-спортын 1670 поинттай 11 kill pointтэй хамгийн өндөр damage-ыг Жанмар e-спорт үзүүлсэн бол араас нь Ruthless Aggressive Warriors 1445 damage-ыг 10 kill-тэй үзүүлсэн. Зарим Seal e-спортын 1480 damage-ыг 5 kill point-тэй үзүүлжээ. Deep Warriors-ийн маань залуучууд 1145 damage-ыг 5 kill-тэй үзүүлсэн байна. They try to fight back against a team like DEW, which they were managing to pick them off with the help of the team that was right in the back lines. And if I'm not wrong, it was the players of Venom Legends who were right in the back. Манайх эрт тутуунаад баг нэртэй эрт царин гаг байгаа штэ. Third party situation, a big sandwich situation where they couldn't really get out. Дорцсон нэмсэн ба хай хааны хаа гэсэн байна. Хай. Moving on towards Miramar. That means Group D is going to be sitting it out, which includes teams like GODLIKE Stalwart. Зэнгэд ABC группийн тоглолтод явагдах болно. Miramar map-ийн тоглолт сайхог дахин Miramar тэгээд Irangel гэсэн map-аар өнөөдрийн 5 тоглолт өндөрлөнө. Чимэц ротхон бол надад Diamond өгчихгүй юм бах та гинэ. Diamond гэвэл тофт орж байгаа шүү дээ. Засаг дарга тамгад арах цаг нь олжээ гэсэн мань Kyrie Temka. Break is going to be there right in the middle of you having right after in fact the fact that you just had one of your best games in the entire tournament, then it becomes very difficult for you to just adjust mentally to that. And that might just be the thing that kind of gives Janmara some trouble, but we're going to find that out once this team again on Sana. But the IT спортынхантайгаа бас бааны октын лан дээр бас нэг таарч бас хэд гурван үгс салхи бас боломж олдоод билээ. Хэдхэн минут бас ярилцсан суусан. Тэгээд танайхан бол одоо гэхдээ бас ер нь сая сүүлд манайхан мэдгүй байж магадгүй Pmpl-ээс хойш нөгөө явагдсан. Monsoon knockout-ийн тэмцээн. Тэгээд бас нэг орой явж исэн нөгөө 6 сарын турш үргэлжилж байгаа гэдэг нэг pro screen байсан Nova оролцож байсан. Тэгээд Vampire Sport, тэгээ Genesis Box гэл шилдэг баг тамирчтай оролцож исэн. Тэгээ pro screen-ийг би оройд нэг cast хийсэн. За тэр pro screen дээр бол IT спортын бол шал өөр IT спортыг би авалж харсан байхгүй. Тэгээд бас тэр тухайгаа хэлсэн. Манайхан бол одоо зүгээр одоо гоё илж байгаа л гэж ярьчлаа. Тэгээд Alex бас цам өнзөөгч пэйж сайн хамгаалаараа даал гэд надад сануулад байлээ. I would know. I made the rules. He's cheating. I want to go home. But yeah, D Warriors from your side, and I personally think Гомдорч Батал тэр орой минь төргий.
Understandable with the way they've been playing. They're currently in form. Even in the previous game, if they did not get sandwiched, Бро та Ситигийн хамаатай юм уу хаашаа ингэнэ? Би Ситигийн хамаатай юм биш дээ. Юу ярьж байна вэ? Үнэхээр хажилтаа юм үзэж амжихгүй, тоглож амжихгүй л яваад байдаг шүү бро гэнэ. Харин тийм ойлгоод байгаа шүү найз нь. The way they pushed themselves inside a back defensive stance, that was really good. Smoke started coming in on the board. And it seemed like Deadey's Warriors were ready for the players of Dax. Утнаас мөх толгой хаа өрөө минь дүргээ манайх ороод ирцгээж байна. За тэгээд зарим нэг нь бас ажиллаад хараад гэртээ хайрч амжаагүй ингээд явж байгаа хүмүүс зөндөө байдгаа. За өрөө минь манайхаа юу болж байна? IT яасан бэ гэсэн батарч батуулах. IT спортын ихний map rangle дээр хуваарийн дагуу унжсан байгаа шүү. Одоо хоёр дахь map Miramar дээр орж ирнэ. Warriors, I think there was one moment where I was actually worried about them getting eliminated early, and that was that slope fight situation against the players of A1 Esport. In that particular scenario, A1, they had secured a few knocks for themselves as well. They had an opportunity to go for a push on the high ground. The only thing that Dax was really smart about the fact was they had earlier, before the fight started, they already moved 2 players up on the high ground right behind the shack. And that just completely denied A1NB the opportunity to just go up the slope, finish off those 2 players, secure those points, and then just back off completely because there was heavy suppressing fire coming in from the rear. So just small little things like that do make the Warriors quite an interesting team to watch. But this week, I think with how the first Дарчны сайн гой каст шүү. Кастер мань зүгсэн маш баярлалаа. Батбай шагдар Divers гэж комментиг үлдээсэн. The overall league rankings are right now, and after this game, things have Баасан жон ганцраг Гом дэвш баталгаар амжилт гэд 2000 төгрөгийн дэнэш шилгэж маш баярлалаа бро. IT урагшаа залаас ураад өгөөрэй гэсэн байна баасан жон ганцраг. YouTube channel, just type vote space the tag of your favorite team. And with that being said, ladies and gentlemen, the game is live, the flight path on our screens, and Necro, Miramar, what is going to happen? What do you think? Are we going to see? Зээх Miramar мафийн тоглолт лээ баг тамирчтай өндрөөс өндөр амжилтыг хүсээ тоглолтыг тайлбарт оръё. DDS Warriors, MABETEX, Silly Sport IT гэсэн 3 баг тамирчдын тулааны хэдэл авалж харах нь байна. MABETEX болон GODLIKE I mean, Doc is currently leading the charts in the elimination leaderboard. It's like they're the new favorite team. Yeah, they are. They are honestly, and they have. GODLIKE стол ордын ганцаараа унжиж байгаа. Divers болон MABETEX, Silly Sport IT спортын 4 багийнхаа гал гарсан ширүүн талааны хэдүүлэг хүлээж авч үзсэн. Онгоцны чиглэл энэ удаад Quarter Prize бас Elpozo чиглэлтэй онгоцны сэслэг. What happened with the players of Savage, where they packed a big punch. Of course, they had a really big firepower, but they didn't really. Эхний map явагдсан, Erangel map явагдаад одоо хоёр дахь map-ын тоглолт Miramar map-ын тоглолт эхэлж байна. But that's not the case with the players of DE Warriors. They're doing a phenomenal job in all those aspects. Well, I mean, they have been quite phenomenal up until now, but they have to make sure that they try and capitalize on every single game that they play. But for now, ladies and gentlemen, the flight path, well, the flight comes. Supported Pressure City Sport-ийн буудгаар буух болно. За, Divers болон TRZ чимээсээр төвлөлөд явж байгаа зурлал бид нар тагтаж байна. Zone Center, Los Leones Center-тэй тавигдсан. To start the game from Los Higos position to have a much easier time in the early game stages with the circle this time just sticking towards the southeastern side of the map. Los Leones smack in the center, well, quite close to La Benedita. Impala, we all know it's going to be under the control of Venom Legends. They're not going to move from there. They will be feeling quite lucky for themselves, at least in the early game situation for this particular match. But Dax and Raw in Elpozo, a story as old as time itself. The two teams just having what seems to be quite a nice moment of camaraderie every single time on Miramar. How many times have you seen them fight early stages? I think just once, right? Yeah, I don't even think so. That's one even counts because it was pretty much like the circle was kind of close to Los Leones, if I remember properly. And they were forced into each other, so that fight doesn't count. Ирхэн мэлэг ирхэн анхны гэсэн байна. Юу гэсэн үг вэ? Divers болон TRZ тоглолтын rotation салсан TRZ болол Voltel Marla буушлууд хэлсэн байна. That's how
Эртэ РК-гаас амжилт бэб гээд 10 каднаш орж ирсэн. Маш их баярлалаа эртэ РК. Хамт хэдэг баярлалаа шүү. Мөнзөө дэлхийн аврагын тэмцээний кастрлаад үнэхээр гоё шүү гэсэн маань Гомдорж Батэлэр маш баярлалаа. Амжилт хүсэж байгаад маш баярлж шүү. And feel a little bit more confident. Of course, teammates will give him that extra bit of confidence, without a doubt. Being all by yourself, you never know where you're going to get shot at from. You will always have that sort of a paranoia building on your head, especially the city circles, man. Let me tell you what, they're one of the most toughest circles. IC Sport-ын тамирчид болох Pmpl, Alex, Godlike, Ziod, IC, Demo, Sancher, yeah. Гисэн гарын үсгтээ Mouse-net pad-ыг бас IC Sport-аас дурсуул болгож хүлээж авсан. Энийг авах гэж аягүй хуудсан байсан. Тэгээд авсан. За охтын бас тоглогчдын карт бас надад бэлгэлсэн. Тэгээд IC Sport-ын ханд маш баярлж байгаа. Things do become a little bit easier because now A1 NB they don't have to move quite a lot to find safety in this circle. At least for the next zone as well, they will know that they're going to be in a safer position. They won't leave that lost Leonis city. On the other side, MABETEX, Skylight Gaming, DAX, IHC, all the teams. DRS, алдарт DRS. Манай монголчууд DRS Gaming-ийн тамирчдыг бол үнэхээр их хейтэлдэг. Гэхдээ DRS Gaming-ийн талбар бас авах юм нь авчмаар байдаг. Otherwise, late game entering that city. Oh boy. Yeah. It's going to be close to impossible, in fact. I mean, I could take on the Terminator and win, but entering Lost Leonis extreme late game, that is just impossible. I mean, this circle kind of reminds me of the circle in PMGC that I witnessed, in PMGC West. And of course, За, нэг цааны Blues-аны шахаа явагдаж эхэлсэн 4 минутын хугацаатай. If I'm not wrong, Ruthless Aggressive versus one of the most strongest teams. Monson Knockout дээр манай Монгол баг тамирчид Chicken аврагыг авч чадаагүй. DRS Game-ийн Monson Knockout-ийн авраг баг тодорсон. Ер нь бол Monson Knockout-ийн эхний 7 хоногийнхаа тэмцээнээр л үргэлжлүүлээд дуусгаад ер нь бол тэмцээнүүд болчих гэж бодож байгаа. Тэгээд нэмээд бас дахиад 7 хоногийн тэмцээн буюу 4 өдрийн тэмцээнийг нэмж явуулахаар шийдсэн юм байна лээ. Тэгээд хэдүүлээ дахиж Monson Knockout-ийн WEEK2-ийн тоглолтуудыг хүлээж авч үзсэн юм байлаа шүү. Тэгээд Monson Knockout-ийн дамжуулалт болон бродкаст үнэхээр сүлээтэй байдаг ч гэсэн хамгийн сүүлийн өдрийнхэн байпуудаа үнэхээр бас хэцүү юм ирсэн. Тэгээд магадгүй бас арын алтныханд нэг тийм фейл үүссэн бахаа л гэж бодоод байгаа. Crown is топ болоогүй л шүү дээ. That is the question Wizards Club are asking, as they do. Цог талаж үзмээр байна мөн зөвхөн би үнэхээр подын под шүү гэнэ. Би ч нэг амар про хүн биш л дээ. Эван спортын руу за даатлаас спрейсэн Sinister буцаад хаашаа байглаа. Trend to kill us equal spray Sinister дээр орж ирсэн. Not a lot to worry about, but now he does realize that he does need to fall back towards his teammates. But still, position being given away by the players of A1 Esports. And speak of that, currently A1NB, they're in a decent spot. Because they're right in the DRS Gaming тоглогчид. Still is the first circle though, so I'm not going to say it's a good spot. That's why I said it's a decent spot. As I said, you never know where the circle's going to be shifting. Гомдорж Батэлэр топ болж амжаагүй юм шиг байна. Топ болчих юм бол Diamond нийт зурлал нэрний чаар дагалдаад явдаг байгаа шүү. Are one of the most difficult circles to play around with, because if there is a hard shift in late circles, then you're screwed big time. За яг тоглолтын каст тайлбар явагдаж байгаа үед таадаа комментиг би магадгүй анзаарахгүй жиж магадгүй тэгээд манай хоёр модератор миний хүмүүс гоё хариулаад явж байгаа ах гэж найдаж байна. За харин завсарлагын хэдэн минутанд бол таадаа комментиг бол би тасралтгүй гоё уншаад таадтайгаа санаа бодлоо солилцоод явнаа. That maybe there's a chance you might win those fights, but yeah, other than that, it's GG's. See how this game is going to go though. Still the early stages, 7 minutes in, no casualties still now, waiting for the Devourers, Nurses Tokis, the Snakes гэсэн бүрэлдэхүүн Didays Wars-ийн 52 матчын дараах байдлаар Overall ranking 2 дугаар байран дээр явж байгаа Монгол баг тамирчид
Үнэхээр Diverse-ийн залуучууд бол үнэхээр сүүлийн үеийн тоглолтууд дээр үнэхээр чанга байж галыг хасаж чадж байгаа. Diverse-ийн тоглолтын нэг юм тоглолтын онцлог бол зүгээр л нэрээ тэг галыг асаая алын урагшлын дайрил гэдэг тоглолтыг Diverse-ийн хийгээд идэг юм шиг санагддаг юм. Нэг өдрөл болох байлгүй дээ. Топ нэг өдрөл болцсон байдаг шүү дээ. Магадгүй маргааш шоуд чи топ болцсон байж магадгүй. TRZ Atomic Mamba Madcat Rare гэсэн бүрэлдэхүүнтэй TRZ team. Утнаас мөнгөтөлөг мундаг шүү гэсэн манд баярлаа. Миний мал юм би бүрэн бичлээ гэсэн шал татууг нь харин чиний юу бичээд байгааг ойлгоогүй шүү дээ Crowness. Зэн хүн нэг цааны Blue Zone шахагдаж дуусж байгаа үндсэндээ 10 секундын өмнө дараа зон хаагдана. 1950 даанта TRC-ийн таларч руу спрей өгөөд машинаас нь буулгасан машины бүр explosion гэдэг дэлхлээд авч байгаа юм байна. Машиныгаа цав cover орсон. За 10 coordination Эрдэнэс орж ирсэн. Маш баярлаа бро. Хамт идэг баярлалаа шүү. TRZ The radio буцаж очиж машинаас нь автгүй юм бол Madcat-ийн үед 1952 зүүнлээ high ground-аас спрогсон. Godlike сталартын 52 map-ийн дараах байдлаар overall rank, ерөнхий overall rank-ийн 1-р байранд явж байгаа шүү бро. This is going to get intense though in a few short moments because from the blue zone we do see IHC and the players of Raw approaching the same position where the players of TRZ and 1952 are. So TRZ I think need to prioritize their positioning inside the zone, not outside at this moment. Otherwise they're going to be in a world of hurt. But look at that. I think that has to be the first blood of the game. Leo right now from the side of MABETEX has been knocked out by the players of Skylight Gaming, but the finish is yet to be secured. Yeah, it's been quite a slow start, of course. But not slow enough. MABETEX Leader knockdown ирсэн. За, газрын high ground-ээс уулын дээдлээс Skylight Gaming-ийн тодорч нэг хүү MABETEX-ийн Leo knockdown алгажээ. But Leo be knocked out. At this point in time, might as well Эрболот инамаас орж ирлээ гэсэн мань. Хаа Эрболот? Way too much. Of course on the downhill as well. If the players of Skylight Gaming do get a line of sight onto Leo, then it can be complete another story. MABETEX Leo инхүү Blue-ны гадна талд нокорсон. Skylight Gaming-ийн тамирчид наашаа орж ирдэг юм бол map-ийн хүний ол араас нь хамгаалах байсан. За ямар ч байсан Leo мөлхөөд Leo тань за хажуу талаар Skylight Mafia Ninja AG нар баруун diagram-даас хайж байгаа мэдээж. Are they going to be able to make it to Leo? That's my question. And the answer is going to be no. MABETEX they're going to leave Leo. MABETEX Leo за алхаж ирээд үнэхээр бүр үнэхээр elimination болж байгаа юм байна. Leo инхүү дуусаж байна. Skylight Nimaгийн kill болсон. За инхүү first blood-ыг инхүү Skylight-ийн тоглож Nima хийж байна. Инхүү MABETEX-ийн Leo дууснаар Skylight Gaming багтаа ихний kill point-ыг авчиж чадлаа. 16 тимийн 63 тоглож тоглолтыг өргөжлөлнэ. За 2 дахь зооны шахаа явагдаад эхэлсэн байгаа. And the players from MABETEX have decided to take the road that has been laid out along the eastern shoreline of 1902-ын баруун талаар за Liquid, Smoky, Sass, за Ruthless Aggressive version тамирчид за эргийн дагуудаа явсан 1902 high ground-аас спрей өгсөн. За баг тамирчид цаашаа rotation хийгээд эргийн дагуудаа хоошоо алга болж өглөө гэж. Not doing a great job, have let too many enemies through. Yeah, the crack's going to be Тэгтэл одоо PUBG Mobile Pro South Asia бүсийн season 6-гийн тоглолт цаанаас өгж broadcast-ын бас ингээл газрын зурганд нь бас лагтаж гацал нөгөө broadcasting-ийн шилжилт, speaking шилжилт жоохон муу байгааг л харуулж байгаа юм л та энэ бол. Атаж байгаа зөвхөн хай хорхно гэсэн маань хай сайн уу? Datrax Gaming Зэнхүү зооны жижигсэн татлах хаашаа бай. Lost Lions за уршаага татчихж байгаа юм байна. За яг одоо зооны центр Datrax Gaming-ийн тоглогчид мөн TRZ-ийн хоод ирсэн байгаа.
Pmpl чиглэлээс Scarlet Gaming, MABETEX, Venom Legends гэсэн 3 баг тамирчин rotation давтаж магадгүй 3 баг тамирчин зууны гадна талд байлтах хаа. Datrax Pra TRC Mad гэдэг ятлаас машин руу спрей өгсөн зэ дахиад сумлаад спрей өгсөн бол тоолож машинаасаа буусан байна. Mad Cat буусан, машиндаар дэндүү аимшигтэй дэмэж ирсэн. Монголчууд ялнаа. Зэко 2000 төгрөгийн дэш монголчууд ялнаа гэсэн уриатайгаар орж ирсэн байна. Маш баярлалаа. Ажил түмэн завгүй ландаа гинэ дэлгөө авах хөдөө хүн болгоно л ажилтаа. Би ч гэсэн түмэн завгүй яг үнэндээ. Албан ёсны биш юм шүү мөртлөө албан ёсны ажилтай биш хүн шүү дээ би ч. Everyone hit my explosion damage авч унсан. Datrax Gaming. As of now, they have a very strong position right in the center of the map. The northern side is completely empty, so they don't have... MABETEX водод knockdown Venom Legends Rips өгч байна. За Venom Legends Rips MABETEX-ийн 3-ны бүрэлдэхүүнтэй за ийм хүү 3 толгочоос нь водод дахин knockdown-ыг өгсөн Venom Legends цаанаас нь MABETEX Baron Apex за ядчихт нь зооны гадна талд юм да 3 цанаа шахаа явуулаад эхэлсэн 1:25 секундын 4 цаанд татах болно. Хэ мөнзөшка гэсэн мэн чинзэрэг хай чинза Diverse нурсад явны гажорд knockdown-ыг өгсөн Scarlet Spray Вододер Apex ямжсэн revival хинэ Baron-ын хооронд Ахлаа Airground-с нь 2 тамирчны хамгаалах үйл хөдлөлт. Гэхдээ Venom Legends шууд уушаага зоон руугаа чиглээд rotation хийгээд үргэлжлүүлээд яваад өгсөн. Diverse Dog дахиад нээдэг атхан Gajor-ыг ноксон. Хоол Gajor дээр revive хийгээд Ахлаагаа бааш руу татаад авчиж байгаа маань. За Задлын High Ground-аас нь Hitman Sinister наша Diverse руу баг тамирчтай хамгаалж гална л та. За бүр хоош нь Gajor хоо за хоош Gajor-ыг өргөөд цаашаа тэврээд гүсээ мөрөн дээр тавиад явсан. За хоёр тамирчин руугаа ирж байгаад бүр revive хийж байгаа юм байна. Нэг ийм тоглолтын дээр одоо ингэж байна. Манид бол яг хөтэ ингэж нэг мөрлөж хоош нь cover оруулж байгаа revive хийждэг. Ийм тоглолтын дээр бас ингэж авчиж байгаа revive ингэж сонирхолтой юм. Stellar чиг гизнэ үг нэ. Stellar-ийн чиг гэдэж амжаагүй байна. Мик ортолоод ярмаар байгаа юм байна гинэ. Тийм байна уу? За. Мик ортолоод ярэ. Diverse Тоглолтын play zone-ийн центр за дараагийн play zone-ийн центр Lost Lands-ийн уртал руу татчихж байгаа. За одоогоор Datrax Gaming High Voltage Ultratrix With Club-ийн тамирчид зооны центр дээр багцсан гэж харагдаж байна. За харин зооны гадна талаас маш олон баг тамирч rotation хийж орно. За энэ одоо дөрөвт зооны шахан дээр л баг тамирчдын тулаа нэлээд ширүүсэх болоо гэж би бодож байна. Diverse-ийг инхүү зооны гадна талд Evon Sport-ын хараад Diverse-ын гэхдээ одоо шууд rotation хийгээд үргэлжлүүлээд явнаа. За явж байгаа зам дээрээс харин Evon Sport-ын цуглуулж хөдөө. Diverse ямар ч ус rotation хийгээд хөдөлсөн. YouTube жахан нэмэр байгаа юм байна. YouTube-ыг бол нэмээд л байгаа да. За. Одоо гой сонсогдож штэ гэсэн байна. Би ер нь мик айгу хол тавьчиад байдаг аахгүй юу. Уг нь бол энэ мик надтай ойр байх тусмаа миний хоолойг нь гой сонсогдох хэрэгтэй байдаг юм аа гэж. ICD маань октаныг өгсөн. Evon Sport-ийн тамирчид за Diverse-ийн тамирчдын rotation дээрс нь суулгаж оролцсон. Gajor Hitman буцаад татчих байгаа юм байна. But Deadeye's Warriors, they're doing a great job positioning themselves up and they might Diverse Nurstig дуусгадаас нь DRS Delta аваад ирлээ. DRS Gaming-ийн Deadeye's Warriors-ийн баруун талаас орж ирсэн. Доктор дахиад knockdown-ыг өгсөн. За Diverse-ийн залуучууд одоо харин хэцүү байдалтай очлаа. Доктигийн хүү саа сунгаж байгаа юм байна. DRS County Evon Sinister дуусгаад авсан. Diverse-ийн guest rotation хийгээд зоорго орохгүй байсан бол доо зооны гадна талд артлаас нь DRS Gaming ороод ирлээ. Play-ийн гадна талд Venom Legends бол MABETEX байлдаж байсан. County Venom Legends-ийг gangster knockdown өгсөн. East артлаас Ruthless Aggressive Warriors Liquid knockdown-ыг өгчлээ. За Diverse Snakes ганцаараа соолоо үлдсэн. Одоо яана юм бэ? Амьдрал айгу арцгар болчлаа штэ. Trenticle and Sandish MABETEX Apex дээр knockdown. MABETEX-ний kill point-тэй 16 дугаар байран дээр тоглолтыг өндөрлөлөө. 15 тимийн 52 тоглогч.
we are finally down. Зөндөө шеэр зүрх тарлаа хөөсөн маань алтаж байгаа зэрэгт маш их баярлалаа. I'd see as well as catching a bit Диарс of Delta Venom Susan дээр дахин нэг нокаутыг өгсөн. Энэ хоорондоо Day1 спортын харин ч гэж үнэхээр ашигтай байдлыг үүсгэжлээ л гэж харж байна. Venom Legends нэг kill point-тэй 15 дугаар байранд унж 14 тимийн 50 тоглож тоглолтоо цааш үргэлжлүүлнэ. Диарс энэ Daily High Ground-аас Trent kill автлаас нь ороод ирлээ. За хүмүүс гоё цагаа олж гарч ирж байна да. Trent kill-ийн их Diarс энэ Killer White Giant-ийн нөр тоглолтыг үргэлжлүүлнэ. Гэхдээ Giant багиндаа суугаад ашаа налхаа шийдчихвүтээ. 4 цагны шахаа явдаг дуусахад ердөө 40 секунд хугацаа үлдсэн. Сайзанда Ruthless Aggressive Slipknot нохорч байгаа. За энэ зоо бол мэдээж нохкийн зоо байх нь тодорхой 4 цагны шахаа шүү дээ. DRS Gaming-ийн тоглогч Rules Ojig ялсан 4 kill point-тай болж аваад зон захлаад ийхүү зоороо rotation-ийг хөдөлж авсан. Rotation дээрээс нарийн Trent kill суулаад авах боломжтой штэ. За атлаас нь spray өгөөд хоцорсон. Гэхдээ Rick Sanders хоёр өөртөө бас зооргоор шаардлага үүслээ. 14-47 ланжаар Rick дээр Witz back-rating spray ороод ирсэн. Day1 спортын DRS Gaming-ийн атлаас нь за өгцгнөөс нь урхан Day1 спортын Сиа дурт цаан хаагдж байгаа. Hitman Gajore атлаас Trent kill Sanders spray өгөөд хоцорч байгаа юм байна. За Day1-ийн зөв тал руугаар rotation нэгээд хөдөлчлөө. Plays on the TRZ Atomic нокорсон. За Day1-ийн хоо бас нокорч байгаа юм байна. Day1 спортны kill point-тэй 14 дээр тоглолтыг өндөрлүүлсэн. Ruthless Aggressive versus Smoke knockdown-тайгаа за ганцаараа Liquid үлдсэн. Liquid Smoke дээр revive боломж байгаа л TRZ-ийн хооронд нь мэдээж Mamba Raider бас халз knockout-ыг хийх болон Mamba шууж хаж гад Liquid-ийг дуусгахаар шийдсэн юм уу? Liquid-ийг үлдсэн Liquid. За Smoke руу blind spray ирсэндээ яа, байраас ялсан. За аль нь би нэг ууч боломжтой. Smoke нь үнэхээр би нэг олж авч чадахгүй байна. За гэхдээ Liquid Mamba дээр ногтой нэг үуч чадсан. Smoke дээр үргэлжлүүлээд revive хийх боломжтой болж байна. Арав хэмээн 41 тоглож Ruthless Aggressive versus 3 kill point-тэй Smoke-ийг ямар ч усаар revive хийгээд босгоод ирсэн. Одоо харин TRZ Mad Cat-гийн зооны гадна талаас нөхөө Liquid хүлээж авах хаа. Mad Cat нааша Blank-ыг гадгүйсэн. За зоонд жиж болох юм биз дээ. Liquid Mamba дуусгасан боллоо. Mad Cat зоонд унж байгаа юм байна. За TRZ 3 kill-тэй 13 дээр унж тоглолтыг орхон гарлаа. Silly Sport vs Wiz Club. Silly Spooky дээр яа Spooky өөрөө нээдэ халтчихж байгаа юм байна штэ. Lucifer revive-ийн Kese Death-ийн давхар дээр Wiz Club-ийн юу нь бол Silly Sport-ийн дундталд нь орчиж байгааг гэж байна. IC Ziol 1952-ын Jackster knockdown-ыг өгсөн байна. Kese Wiz-ийн domain дээр knockdown-ыг өгч чадсан Silly Sport Zaki-г алдсан. Trent kill 3 kill point-тэй 12 дугаар байранд elimination болж байна. 11 тимийн 34 тоглож Kese ямар гоо drop shot вэ? Spooky Blues-ан шахаж байгаа. За энэ хооронд Gels яа китээ дарчих гэж бодсон чи үнэхээр хэцүү байсан. Spooky китийг дараад өөрөө амжихгүй зооны гадна тал жиж ирхэн дээр штэ. Spooky амжаад гүйж орж ирсэн. DRS Delta High Ground-аас DRS байрлал мэрлэл яан гэдэг юм бэ те. Silly Sport нэг килтэй 11 дэх байранд унж байна. Diverse Snakes ганцаараа соолоо үлдсэн тоглогч зооны центрийг эзэлсэн. За noise cancel гээд энэ тэмдэргөө харахад л ахта high voltage vs 1952 10 тимээ 29 тоглож үлдсэн. High voltage 1952. За high voltage гэх юм бол газрын өндөрлөгөө авсан буюу high ground дээр инхүү доотлолт нь 1952 тоглолт өргөжлөж байгаа. Энэ удаагийн ранг Miramar Mafia rank-ийг Scarlet Game-ийн 3 kill point-тайгаар за амьд байгаа хүмүүсийн тоогоор бол тэргүүлдэг үзүүлэлт. Ruthless Aggressive versus 10 дугаар байран дээр 4 kill-тэй унж байна. За IC Sport-ийн зүгээс 1900 Jackster дахиад knockdown-ыг өгсөн. 1952 entry ганцаараа соолоо утсан entry юу вэ? Вау, ямар амар холын нээд орж ирсэн бэ? Ziol-оос орж ирсэн тийм үү? За 1929 дугаар байранд elimination хийж унж IC Sport-ийн 4 kill point-тайгаар одоо Miramar Mafia rank-аар тэргүүлээд эхэллээ. Дээрээс Delta Dax Assault knockdown-ыг өгсөн бол Dax Spike өргөжлөлтөд Killer White руу зөрүүлээд knockdown-ыг өгсөн. Giant Delta 2. За Delta дээр дахин нэг knockout-ыг Para өгч байгаа юм байна. Дээрээс Giant ганцаараа соолоо үлдсэндээ. Top-ын чат байдгийн мөгнө байдгийн шүү бро.
It's done to give some demo. DRS Gianti, IC Ziol, Dax, and Struggle the Knockdown, Strike for Tosa, just IC Diamo, Strike the Tosa, Kill the John Ben. The attacks parable in Spike is not a Wilson. IC Sport Dax or Shahad Anderson. The boxes after parabas is spray, which is Zioli Burdax is Spectos at Champion. Daxi White killed the Nander Bandros and Dolan Maris and Tala Jules said, DRS and Killer White Delta, the Riva of Jamjin Guinea. I see Demogenet in Tahar other can but be standard DRS gaming in Killer White dosage, Gianti the Noctano was a stay. I see Sport and Ziol, Central Rals and Dolan Kill Point, Alex, Demox and Dawes, DRS, Killer Whitey, Gianti Tautstra, Vitz Club Coron Kill the Dollar on Jam and Zorantiming, Arvan Zorantach. Doing a great job of defending that as well, playing around that one, trying to puzzle peek around this. But how are the players of IT Demo? За DRS болон IC спортын зооны торгон иргэнүүдээр тоглолт өргөжлүүлж байгаа. За хоёр талаач руу нэт мооло явдггүй юм бахта буцаад хоошо татахгүй болохгүй байна. 6 тим 16 тоглогч. Elemtrix за Elemtrix-уудад бүтэн багаар явж байгаа боловч ямар нэгэн дайнд тулаанд оролцоогүй. Одоо бол сүүлийн 6 багт багтаад үлдсэн. DRS-ийн Gianti-гийн elimination буюу 5 дахь буюу Rampage kill орж байгаа юм байна. Elementrix elimination points right now on Elementrix. Ямар нэгэн kill point-гүй гэхдээ бүтэн багаар явж байгаа. Ингэж явж байгаа баг тамирчдал чиг гэдчих өндөр магадaltaй болдог штэ. За Deep Warriors-ийн kill point-тэй 6 дээр унсан. 5 тим 14 тоглогч IC Demor юу DRS Gianti Killer White-ийн спрейг шахаад аваад ирж байгаа маань. Killer White зааш зогсоод спрейг бол Demog дуусгахаар шийдсэн. Demo дээр knockdown Gianti өгснөр. IC Sport-ийн 5 дугаар байран дээр 7 kill point-аар унлаа. 4 тим 13 тоглогч тоглолтыг цааш өргөжлүүлнэ. Elemtrix одоо харин зооны центрийг эзэлсэн баг тамирчтай ашигтай байдал үүсдэгэ. Тэгээд дээрэс нь бүтэн багаараа баг тамирчтай бол хүний илүүтэй өргөлж давуу талыг өөртөө олгосон байдаг юм аа. Харин гэхдээ зоон DRS-ийн талаас руу татчихж байгаа нь маш сонирхолтой зоон байна. DRS Gianti Killer White хоёр бол жижигхэн ууршлал доотлын 2 грамт тавцсан руу буухтал зооны центр рүү орчхоор байна штэ. За харин Lost-аас хот талаас нь их high voltage Elemtrix Skylight хоорондоо байлт. Skylight Nemo Explosion Damage нэр knockdown. They're just lighting things up on fire with the bullets. High voltage inside the little house. 4 тимийн 13 долларч тоглолт өргөжлөж байгаа. Mr. Boro дахиад Explosion Damage авч байна. Knock болсон. High voltage kill point-тэй бас бүтэн багаараа. За Elemtrix Smoke нөндөр ороод ирлээ. High voltage мөрөж орж иж байгаа юм болоо да. High voltage ашигтай байдал үүсэндээ. Elemtrix vs high voltage байлдах юм байна. High voltage модитер knockdown өгсөн Jiggle дахиад ногсон Orange Bishol Assassin улаан штэ Assassin дээр Orange knockdown-ыг өгчөөд унж байгаа. Praven Elemtrix-ийн Bishol-тэй үзэх болно. Praven-ийн domination-ийн 3 дахь kill орж байгаа юм байна. High voltage 3 kill point нэгэнтэй хийсэн. Elemtrix-ийн Bishol-тэй ийхүү Praven нэгэн дүүл хийх болно. Bishol 100-ийн китийг гадна тал дараад хамжиж байгаа юм байна. Зин харин Jiggle-дээр refi явагдаж байгаа. Магадгүй Bishol бол нэтиг явуулаад энэ хооронд тоглогч Precious-ыг арталж байгаа давтаад refi хийн гэж үзэж байгаа хэлхүүдээ Assassin баг тамирчтай info өгөхөр ордож ирсэн. Яа, 4-т kill Elemtrix хийж авч чадлаа. Bishol бол high voltage 3 kill-тэй 4-р байранд унсан байдаг юм аа. За ингээд Elemtrix-ийн Bishol Precious нар DRS Gaming Gianti Killer White за Skylight-ийн саалаа талаж үлдсэн байна. Making right there is, well, I have a lot of questions now as to what exactly happened. You know there's one more lad surviving. He was running around out in the open outside the building and still going for revive. Skylight ээж ганцаараа соолоо 3 киттэй. За тойргийн гадна талд шууд китийг дарж тоглолтын өргөжлөх тактик уушилсан. Elemtrix elimination болсон. За ингээд Elemtrix-ийн 4 kill point-тэй 3 дээр унснаар 2 тимийн 3 тамирчин буюу зооны гадна талаас нь Skylight-ийн ээж сүүлийн нэг китийг дараад DRS Gaming-ийн таларчд 2 дамаг Miramar дээр Killer за Win Chicken Dinner болох нь Killer White-ийн за Killer White-ийн бүжгэлж энтер бүр яан гэсэн бэ залуусаа. За ингээд 2 дахь map дээр DRS Gaming багаараа 2083 damage үзүүлсэн 17 elimination point-тэй 32 point-ийг цуглуулж чадсанаар overall rank-ийн 2 дугаар байрлал орж ирлээ.
They didn't really get overconfident. They kept their Yeah. heads down when they realized that this is just not a fight you want to take. But DRS overall, with the way they played that previous game, of course, you clearly do see that matureness coming in. You can tell with the way they played, the decisions were made perfectly fine. Even though they only had 2 players in the end of life, Yeah. still they played perfectly. I like how you called the decision making mature when the final decision in the game was to just go this. That is mature decision. When you know that the enemy team is not going to peek out anyways, you might as well have some fun, right? Of course, of course. I mean, Yeah. there was not a single opportunity for Skylight Gaming to seal that game Yeah. away from DRS. Their win was set when the Зя entire комент enemy руугаа team орж voted комменттайгаа fight жоохон down. танилцъя. Манайха юу And гэнвэ? DRS is using that opportunity to gain the high Муу ground шатны advantage, альчрууд одоо also дараагийн map дээр нар fight үзэхгүй дээ before гинэ. that, working out quite Од хахай. nicely for them. Did do quite a lot to give them the momentum that they needed to go for a win in this particular match, but there was just game number 2. We have 3 more matches remaining for the day, ladies and gentlemen, so I hope you guys are as excited for those as well, because the next one is going to be played on Sanok. But before we move to the next game, we're going to take a very short break, so just stay tuned, keep watching, we'll be back after this. Яа, сая DRS унагцсан бол те гэж Эрдэнэтлэг Эрдэнэт. ICDRS унагсан бол дахиад идгэж. Ер нь бол байрлалын үед бол үнээр гой байрлал байсан байна шүү. 2-1 байсан штэ яг нь харамсалтай гэсэн байна. Хаяа, за юу болж энэ IC overall rank дээр авч өгнө. Эхний map юу чикэнсэн бэ? DRS input баг агамдаа гэсэн мэн хай. Эхний баг дээр Root Sager-ийн verse-ийн маань чик хийсэн. Хоёр дахь map дээр инфо DRS чик хийчихлээ. Welcome back once again, ladies and gentlemen, to the PMPL South Asia Fall Season of 2022, brought to you by the Oppo F21 Pro. This is Super Johnny Johnman Necro alongside with me. 2 games done and dusted. DRS having an incredible win in the previous map of Miramar. But before we move on to Sana, Necro, what already noticed? За одоо 3 дахь map сайн хогийн тоглолт явагдах болно. Тэгээд Miramar хамгийн сүүлд Irangel map-ын тоглолт явагдаад өнөөдрийн WEEK3-ийн эхний өдрийн тоглолт өндөрлөх болно. Тэгээд манай Монгол баг тамирчдад тун утгагүй галыг асааж эхлэнэ гэдэгт найдаж байна. За саяны тоглолтын үед бол IT Sport-ийн үед DRS Gaming-ийн тоглолтыг эхлэнэ шинжилсэн баг дүүжтэй чигний байралтай байх байжээ. Тойрог бол тэдэртэй татсан. DRS Gaming-ийн тоглогч Gianti Nodaгийн Miramar Mafia MVP тоглогчоор шалгарч байна. Тоглогчийн хувьд 832 damage, 7 kill point-тэй 132 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, 5 knockout гэсэн үзүүлэлтээр энэхүү MVP тоглогч болж байна. But we do have the MVP on our screen. Цэрэн чимэд насан дээр чихэд хоног үргэлжлэх юм бэ гэсэн байна. 10 сарын 2-ыг дуустал инхүү PUBG Mobile Pro League-ийн Season 6-гийн тоглолт явагдах болно. За WEEK3-ийн тоглолт явагдаад тэгээд дараа нь Grand Final-ын тоглолтууд явагдах болно. За тэгээд үүн дээрээс South Asia бүс дээрээс 10 баг тамирчид дараагийн South East Asia бүст байлдах буюу Pakistan, China бүсийн баг тамирчтай дараагийн тоглолтууд хийх болно. With the way they position themselves, it clearly seemed like they are way too confident in that fight. While Dax, on the other hand, they were able to deal a lot of damage to the players of IT. I don't even think so in that fight. DRS dealt a lot of damage to the players of IT in general. DRS were the ones. За Grand Final-ийн тоглолтын хуваарийг харчихваа. They dealt so much damage to IT that IT were handicapped big time to fight against the players of DRS, and DRS got a massive edge in the end right there. IT needed a breach inside the next circle. They didn't really have that great of a positioning. Players of DRS knew exactly they have a little positional advantage, and they played so perfectly around that. IT, we saw them getting a little too complacent all the time in those fights as well, even against the players of DRS. We kept on seeing them. One player would just. За Grand Final-ийн тоглолтод нь 9 сарын 30-наас 10 сарын 2-ны өдрүүдэд явагдах болно. Тэгэхээр нийтдээ 3 өдрийн тоглолтод Grand Final-ийн тоглолт болно гэж ойлгох хэрэгтэй. За харин манай энэ WEEK3-ийн тоглолт бол 9 сарын 25 хүрээд завсарлана. Тэгээд 9 сарын 30 хүртэл ерөнхийдөө дахиад 5 хоногийн завсарлагтайгаар Grand Final-ийн тоглолтод 9 сарын 30-нд эхлэх хуваартай байна шүү манайхаа. I mean, possibilities and options are always going to be there, right? The more options, the more openings you can create for yourself,
that sort of defines Хоо хөхөө орой өдргий ориг сайхан өнгөрүүлж гинэ үү? Зингэд 2 дахь мафийн дараах байлар баг тамирчдын 2 дахь мафиас авсан баг тамирчдын оноо DRS 32 поинтыг авч чадсан. Skylight 16, LMDX 14, IT 13. За DDS vs 4 kill 4 pointтэй. Silly Sport 2 pointтэй. MABETEX 1 pointыг энэхүү 2 дахь маф дээрээс цуглуулж авч чаджээ. There for the next zone, there is one team. If we take them out, that's one more option, or we can just fall back, go wide, and just completely avoid everything. But DRS right now, 32 points secured from this match. We did see when the game ended that their ranking in the overall has also improved. They are sitting in the top 2 at this point. So DRS is one of those teams that are not really worried about what is going to happen to them in this week. No matter what goes, if they basically finish in the bottom 16 in every single game, they still will be headed towards that grand finals, but with not as many bonus points. So I think DRS, Skylight Gaming, the Warriors, Godlike Stalwart, За тэгээд бас нэг гой сонирхолтой basically fighting for an бид бүгдийн бас мэдчих хэвээр нэг so that they have a much easier time юу гэхээр just build a safety Software Shop's Road to PMGCB Road to PUBG Mobile Global Championship Right, you go ahead first. I was about to say, Австрал баг тамирчдад нэг оноо цуглуулад оноогоор эхний 2 баг жишээ нь цаашаа явах хэрэг авдаг шүү дээ. Тэгээд Godlike Stalwart-д 1145 поинттай явж байгаа нэгдүгээр байран дээр. За харин 2 та IT Sport 1045 оноотой, 3 DDS vs 954 оноотой бол 4 дээр DDS Guys 906 оноо, 5 та Train to Kill 898 оноо, 6 дээр DRS 892, 7 дээр Skylight 874 оноотой гэсэн иймэрхүү одоор бол онооны юм бас танилцуулгад явагдаж байна. But if you are aiming for that trophy, then yeah, it makes a lot of sense. You do want those bonus points no matter what. Yeah, every single time the week rolls around, you're going to be hoping that you do get those 20 points to your name and make things a little bit easier for you moving forward. But looking at the rankings for this particular week, За ингээд 2 мапын дараах байлаар DRS Gaming 1-р байранд 32 поинттай орж ирсэн. За хоёрт Ruthless Aggressive Warriors 30 поинттай, Janmar Sport 23-тай 3 дээр, Skylight Gaming 4-лөө орж байгаа юм байна. The Warriors-ийн 11-р байран дээр буюу 3 байр доош явахсан, Silly Sport 6 байр доош явахж 13 дээр, MABETEX 14-р байран дээр буюу 4 байр доош явахсан байна. Godlike Stalwart-ийн хувьд бол 17-р байран дээр буюу 5 байр хойш явахсан. Гэхдээ энэ бол дөнгөж өнөөдрийн WEEK3 эхний өдрийн тоглолтын 2 дахь мапын дараах байдлаар баг тамирчны overall rank юм шүү. Тэгээд 3 дахь мап Сайхог мапын тулан тун удахгүй эхлэх болно. Oh yeah, it's not even a doubt. One single good game and Godlike Stalwart would be like at the first pretty much. Would be like in the top 5. It's a similar sort of situation with the players of IT as well. Even if we do see them on the latter half of the board, I always know there's always a little piece of trust from my side, even on the players of IT. Even DE Warriors, the similar case with them. PUBG Mobile Pro League-ийн спекуд одоо бас айгуугаа мэдрэмжтэй болоо сайжирчээ. Түүнээс хойш бас яг ийм амар байгаагүй шүү дээ. Ваа, бэлгээ ууга Hypro гэд 24,704-ний донашн хэлсэн юм. Маш баярлалаа. If you do compare that to Livik, but I wouldn't really count that. But yeah, Santa, I would say, is one of the most entertaining maps, and I am down to see how teams are going to be playing it out inside the map of Santa because we know. Одоо 3 мапын тулаан бид нарт үлдсэн. Одоо яг явагдах мап бол Сайхог мапын тулаан байна. Араас нь Miramar, за хамгийн сүүлд Irangl мапын тулаан явагдаж өнөөдрийн WEEK3-ийн эхний өдрийн тоглолтод өндөрлөх байгаа шүү. Very intense, very quickly, all for the first 10 minutes you're going to be watching basically nothing if there are no early fights. But towards the southwestern side of the map, we do witness a little bit of early action. If the circle is towards the Camp Alpha Island, then you never know what high voltage is going to be up to as well. So it's quite interesting to see how this game is going to play out. Although, as you mentioned, I think we should not talk about Livik unless we are already headed towards the weekend. I think on Saturday we can start bringing Livik up. Yeah. Because the match is only played once. The map is only played once. He's going to be back in action. Let's go. DBS is also one more thing we need to discuss since it is Sanok. It does become a very, very viable pick for players and individuals, especially in that early game situation. You have a drop clash and you see a DBS. Pick it up. Pick it up. The other team. I'm not even lying. Сайхог мафтер ялангуяа DBS харагдаад барайл авах юм бол Сайхог мафтер бол
Амархан л гэдэг чинь манай хоёр DBS дээл болох юм бол гэж штэ. -1 up for the opposition. For the opposition, yeah. But Yeah. +1 for you because, oh man, you of course that'll be like a lifeline being graced to you. All you need to do is just one Yeah. pump, and the enemy team's dead. Даштандаг But базрагч enough хай talk орой минь about төргий орой сайхан өнгөрүүлж байна уу? Really setting the DBS up over here because all these players, of course, will try to get their hands on that gun. With that being said, Johnny, time to make the prediction as well, as Group C is going to be sitting it out. Yeah. Which team you think will take this one? DE Warriors is going to be my pick for this game. I think За сайхан мапын prediction дээр их барамж байна үед Diverse тамирчдаг check eaten гэж таамаг дэвшүүлж байгаа юм шиг байна. So that means they only have 2 more matches left, and the Warriors I feel like would not like to miss out on the amazing momentum they established during the first and the second week of this particular tournament. So it's time to start cashing in whatever you can from this game onwards, so you do not miss out on the first day of the last week. I'm confused between IC or Godlike. За нэрэ Necroгийн хувьд бол ITX нэг өөр хин гинэ. Should be your pick since we are going with the Superman and Kryptonite scenario again. Should I though? Yeah, maybe. You know what? Yeah, go with Godlike Stalwart, man. Yeah, let's go. Let's do this. I think so. Godlike Stalwart, they should win this. Come on, guys. I've picked you guys up. Pick up. Imagine if all 4 players of Godlike Stalwart have DBS as their secondary weapon and M4 as their So Godlike Stalwart-ыг сайхан байвта check eaten prediction дэвшүүлсэн Necroгийн хувьд бол DBS the Godlike Stalwart гэдэг шүү. Thursday of the last week. A little bit close to impossible, but maybe on the last day, maybe on that living game, we're going to see an entire team running around the map with nothing but DBS. No, that's not going to be the case. Come on, you at least Why need the M4. M4 at this point is like a, it's not even a gun. It's like a, I don't know how to express that in words. It's like a big, just a brand, I would say. It's like a brand. If you don't have M4 in your backpack, if you don't have M4 in your inventory, people would say, "Are you really playing the game?" I think there is an alternative to the M4. Инфорг бол тоглолтод бэлэн байх юм бол энэ арттай инфор өрөөгөө бол It's been months since Яста мухан болоо хацарсан зуршлаарай guys манайха юу болж энэ нормын share like дараад ороод ирлээ гэсэн хүрлээ болдоо тэр маш баярлаа bro. it started off with UMP. Тоглолтын 3 дахь матч эхлэхэд бэлэн болсон сайхан мафийн талаар хэдүүлээ үзэх гээд хүлээгээд иддэг шүү. With whatever the players wants, I mean, it's usually the UMP and the M4, UMP and the AK. That's the sort of combos the players usually have been running. Otherwise, if you do find an airdrop, whatever is in it, unless it's an AUG, because that is something that I think, I don't know why, but people just avoid the AUG every single time. I did like it. Like that weapon in the earlier stages. Then the Groza came out, which was... I mean, Инфор бол тарих штэ. Инфор бол тарих. Brain гэдэг штэ. AUG though, that's the question, right? Yeah. At this point. Fair enough. They're pretty much like the similar guns, but I would still say. Зэх усаах мафийн онгоц нэсэн баг тамирта өндөр амжилтыг хүсэж тоглолтыг тайлбарт орцгоё. Are you willing to put that extra bit of effort? My answer is going to be no. Diverse Why make things... Stalwart more Esports, difficult for yourself when you IT, have a clear option? That's, I Exactly. think, yeah. Exactly. That's something. MABETEX болон Yeah, I mean, of course, as humans. City Sport-ын тамирчдын хүн сайхан мафийн талаан дээр хуваарийн дагуу үнжиж байна. Overcomplicate things. And I would say За гаалгал гэжээ. За тэгээ тоглолтын тайлбарт иргэн орцгоё да. Тоглолтын онгоцны чиглэл. Yeah. A lesson for life. Bye. Loki, we should start a channel. Lessons of Life by the Casters. 101. Yeah, I think you give us enough footage of Miramar. I think that is going to be a possibility. But let's see. This time on Sanok, ladies and gentlemen, the trajectory of the playing starting from the eastern edge of the map headed towards the За ийхүү place in the center, finance center-тэй татж байгаа play zone. Does not matter over here. You do see quite a nice spread of teams on the entire map with the circle moving towards the southern side. Raw Esports, Smack in the center of the zone are going to be feeling quite comfortable for now. Ruthless aggressive version тамирчид zone центрийг эзэлсэн. By the direction by the players of DRS and A1NB. But look at this. Oh, it seems like there was a little bit of a drop collision between Skylight Gaming and 1952, and Mafia Ninja has barely managed to walk away alive. Oh, Mafia Ninja. Чи бат баян сайн байна мөн зөө өн эхэлсэн үү? Өнөөдрөөс
Баярлаа. Монгол багуудаа амжилт бүгдийн л дэмждэг шүү залуусаа урагшаа гэсэн мэт бат point тэгэлгүй ах уу. Scarlet Gaming-ийн 1952-ийн тамирчдын баруун лайв граунд нэрийг хүрсэн Muffin Ninja-г өвдөр дэмэж авсан бэнд жорогоо твтэж байх юм. Quarry бодог айцыг галыг асандаа л гэсэн байна. Shouldn't be a good option. But no, instead 1952 they're on a run themselves. They don't want to take this fight no matter what. They just want to back away harms free. За Muffin Ninja шууд noise cancel-гээд хөвцөн чигээрээ. It's not a bad option. Of course. Магадгүй уртлаас нь 1950-ийн тоологчтой хаантын хүрээд ирэхийг үгүйсэхгүй. You're sacrificing on time and loot. Let's see. Still not left this position. I guess waiting for his teammates to show up once they are done looting and then reapply the pressure on the players of 1952. Well, finally he starts to run in the other direction, realizing Алташгаа зөрөгт IT Win Chicken Dinner гэсэн комментиг үлдээсэн байна. the tournament is not really going to be worth it for them. Scarlet Gaming kind of in an interesting spot right now since the team does Scarlet Muffin Ninja шууд ашаагаа татсан. this first circle for now and IT чикэт кол явж уунаа хүн уруу татваа IT гихгүй юу хаахаа гинэ. Пауз дарчаал яагаад дуугүй байгаа бол гэж бодоод байдлаа хаахаа гинэ хөрлөөд. quite easy to be gate kept from here on out. За яг маргааш би гоё камера янзалчаад өгнө. Энд дээр бас нөгөө source дээр нэмэх хөнгө тохиргоон дээр нь бас нэмж би магадгүй чадахгүй гах гэж бодож байна. 1952 currently. They are just around Kampong in those fields, just going for the loot. Now in the past, if I'm not wrong, we've seen 1952 drop inside Kampong, but this time I'd see they've taken it over. An interesting takeover indeed. So that's why 1952 they're being pushed over on either side. Ruthless Aggressive versus хамгаалнуудад тоглолтын place-ийн центр дээр байгаа баг тамирчид за raw official Пайнан тал руугаа амар байлдаг да. Яг энэ гүүрний цаанаас гарч ирээд Пайнан дээр очиад Sandhawk to survive this map, you do need a lot of loot, especially those meds, because you're going to catch a lot of bullets from no matter what sides, and even if things go south, then you can rely on that med strat, which we have been seeing quite a lot recently inside the map of Sandhawk. Makes a lot of sense too. Again, free points. Might as well would want to gather that. DE Warriors still on the top left island. Haven't really moved a lot. They still need to make it inside in a better spot inside the next circle. Wizzy's club looking pretty good in Camp Charlie. DRS all the way on the left side near. За Пайнан руу инхүү. Ruthless Aggressive version тамирчдын 100 тал дээр за GODLIKE Stalwart eSport-ийн high ground-аас орж ирж байгаа. Like Stalwart on our screens. Having spotted out, it looks like the players of Raw Official is rethinking their plan of engagement. Ground-ын сум A1 eSport-ийн тамирч rotation-ээр суглаж авсан дуусгаж киллдэж байгаа юм байна. First blood-ийн инхүү A1 eSport-ийн тамирч хийж авсан. Багта ихний kill point-ыг авчирлаа. Ground-ын сум Memo A1 Sinister дээр ногтоныг өгсөн. За Sinister-ыг шууд Memo тийм чинь дуусгаж байгаа юм байна. Хоёр баг адилхан нэг хүний kill point-ыг багта авчирсан. Dictators дахиад спрейг татарч байгаа юм байна. Neutralize things over there, but Sinister, as he has been taken down, that's the IGL out the fray. A1NB losing out on a big man, and that's going to be a big casualty for them. QBZ in the hands of Hitman. Hitman's been a solid player. Indeed, Сайн IT Sport Quarry бухар яадаг лээ win chicken dinner гэсэн коммент үлдээсэн. Яван спортын камерчин Гажоргийн хүн TRZ-ийн шахаж гаж ирээд ноктоод ингээд дуусгаж киллдэд авсан. Hitman хажуудлаас нь харж байгаа. За энэ нэд яста жигнээс хугацаа нь гоё очих юм бол хоёр тамирчин зэрэг нокаут өгөх боломжтой Atomic дээр за дэмэж өгөөд хоцорж байгаа маань Atomic өгөл баг л ноклог төглөө. Hitman шууд ашаага татсан. TRZ бүтэн багарын хүн Яван спорт руу гарч ирсэн. Hitman somewhat needs to make an escape.
And he is doing so. Backing out from that fight, does realize a 1-on-4 is not a good shot. So maybe he just wants to stay alive for as long as possible. It's still TRZ. You haven't even seen the second circle hit the deck. Ewan Esports-ийн тамирчтай хайгаад энэ чигээр гүйлээд байгаа. Гэхдээ Ewan Esports-ийн тамирчид Dottle Low Ground дээр can бидэлсэн байгаа юм байна. How болон Two of those have been the players of A1 Hitman. Gajor and Sinister. A lot of teams actually stacked up right. Цэхүү байгалийн эхний дрофонд DMJEY гуруулайт машин ганда 760-тай 100 шиг сумны хамтаар AR-ийн suppressor за 3-ын сэттэй хамт буусан. Maybe potentially at least one of those teams being forced outside their comfort zone. With that being said, airdrop one's on the board too. It's going to be the MG3, and trust me, this gun is so harmful. It's so deadly on this gun. MG3 амар хор хөнөөл очруулдаг буугал гэдэг. Тэглээ авах хөтэ DMJEY машин ган. Be the wielder of this weapon right here. TRZ Mamba still prone out. За эцэл найдаж байдаа л гэсэн байна. One of his victims. Let's see. Not really an opportunity for TRZ to engage upon anyone. They did see the players of Godlike Stalwart quite close to them. They do realize Raw is waiting for them underneath this hill. There's the lads from Gremlin Storm as well. But TRZ quite exposed out in the open on top of this Эрдэнэ hill, дэлгэртнэд. with nowhere left. Би одоо 18 аймгийн шэр Remains. группт шэр хийсэн юмсан яагаад нэмэхгүй байна And гинэ. lay out a trap for people trying to move towards you. За PUBG Mobile e-sport за тоглолтог хүмүүс, үзэх туртай хүмүүс тэгээд ер нь бол үздэг хүмүүсээ бас үзэж байгаа. Дээрээс нь кастууд маш олон явагдаж байгаа. AK, Nam, Coffin гэл үзэгчтэй бол мэдээж хуваагдах нь тодорхой. How patient they can be, since they do have the center of the zone for themselves. GODLIKE Stalwart e-sports. Patient, I think this game is going to be much easier deal for them. But look at this action. Did see the player. Divorce-ийн East-ийг олжсэн start of the action spray. M4-3-тэй spray өгсөн. За сүүлдээ тоншоод эхэллээ. East ашгаа coverч татнаа. How does he see it on his device? I have no idea. I think at this point even he's shooting blind. I think so, yeah. He is probably. He probably just saw a little pixel. IC demo Wiz Club-ийн background-ийн ногтооныг өгсөн. IC болон Wiz Club гэсэн дүүл үүссэн байгаард нь. Shooting blind. But yeah, he's definitely spotting those players. All right, I got it. I think he is seeing the pixels as well, plus the players of DE Warriors are shooting. IC Sport-ын эхний 2 дахь map дээр сүүлээсээ дөрөвт Whichever directions, yeah. 5 дунлоо 7 киллтэй яж гад унсан. DRS Gaming-ийн талархтай дүүлдэж байгаа унсан байдаг юм аа. Кофенийг үзэхээр илгээр явчих гээд байдаг юм аа л гэсэн байна. Airdrop 2, MK14 72-тай 60 шиг сумны хамтаар 3-ын Vest Helmet, за Sniper-ийн Quick Draw Magazine, Pmpl-ийн хамт буусан байна. Сарвал хай. Монгол багууд хоорондоо таарахаар сонирн болчих юм аа гэсэн байна. Тэгдэг штэ угаасаа айгүй эвгүй байдаг. Instead of using it as a DMR. I would say it really does depend on the situation that you're in. Өнөөс нь бүр ингэж за зүгээр хоёр тишээ салчаасаа гэж бодож байгаа чи. Like there's any sort of threat around them. So they're just going to try to move around, gather a bit more info, try and reposition themselves maybe in a potentially The ruins there version diverse. But right now they're moving outside the circle, so I don't exactly know what the game plan is. They're moving in all the way from ruins. And if I'm not wrong, they want to breach in and TRZ нэг kill point-ыг авсан. За тун утхгүй зүүнлийн лограмдас Жанмара спортынхан өсөж ирсэн. За өсөж ирэхдээ харин Evan спорттой таарчих үдэ. Жанмара спорт. Жанмарагийн снайпер нокдаун үүссэн байгаа маань Evan спортын тамирчид ноксон баха. Тэр газрын зураг дээр Rev5 яв ноксон тэмдэглэлээр харсан. За снайпер хийхүү Evan-ы хоо болон Hitman ногтаад авсан юм байна. За дуусах гэж килт гэж жижигхэн үү харцгаа хоо шууд снайпер шахаад явсан. За цаатлаас нь ганер гарч их хугацаа арай болоогүй юм байна уу. Снайпыг дуусгаж авсан Evan спортын 2 kill point хийж авч чадлаа. Яма их ма сайн уу миний найз орой минь төргий бэб гэд одорсон биш дээ миний мөн найз чинь гэж. Юу н ажлын таарсан уу? Одоо PUBG Mobile-ыг үз заа юу тэгээд тоглож суур. Найзгаа бас уруудах гэдэг шүү дээ.
lot of quiet moments in this particular match. 11 minutes in, still all 16 teams alive. 60 players still remaining, so we are yet to see. Evan Sport Hall болон Hitman January Sport-ын тамирчтай 3-2 дүүлийг үргэлжлүүлэн хийж байна. Having spotted out Gunner in that sniper tower right there. He's gonna try and see if he can take him out as soon as he gets up. Just a few small little bursts of the shots of M4 in that direction. No conversions though, yet. Yeah. I mean, right now, Koa definitely has Gunner in a deadlock. Хаги Gunner cannot move out. If he does, I mean, one thing's for sure, he's going to catch a lot of bullets. Not sure if he'll go down or not, but Эма намайг үнэ хөө ямсгаа аваач. in a decent Ухаа spot, алтлаа гинэ. at least for now. John Mara. Хаги би PUBG зааж өгье энд үн төлбөрөг өгнө. За манай нэг зөвхөн хаги PUBG зааж өгнө гинэ. Seems quite beneficial to a lot of teams. It hasn't really pushed these players, pushed these teams outside their comfort zone. It has favored the За юу болж байна? Норма хийжэд орж ирлээ гэсэн мань ука угнаа. Тоглолтын 3 дахь map сайн хог map-ын тулаа явагдаж байна. And a good amount of portion of the circle as well as being covered in the Байгалийн 3 дахь тулаа дрофонд AUG 560 шигтэй 3 сеттэй снайперийн хурдан магазины хамт буужээ. really going to be detrimental to a lot of teams. Тэнгис хай. Gonna be quite detrimental as you said. but January Sports. might be За яг something уртлын that хайгаунд we дээр need to 1952 гарч ирсэн. deter a situation Ахтаас нь Скада Мистер Борогоос спрей орж ирсэн. predict the future if you will. За манай орж ирсэн шинээр үзэж байгаа хүмүүс Макастер Мөнзө фейж дээр фоло дараарай. За дараа дарсан бол лайв стрим гоё шеэрлээд үзээрэй. Тач хоолойтой юм байгаа гинэ маях маа. Шүүш. John Gunner Скалидын талаарт за Flank гүг тойрогоо гүйж яхад энэ чинээс Varu Gunner зэрэг спрей өгдөг гэсэндээ хагдаж байсан та хог нь дихтэй алдаж байгаа юм байна. Diverse болон DDS guys байсан Total Love дээр нүртэй спрейсэн за DDS guys дээр инхүү Cherry болон Total Love double knockout тавсан Diverse-ийн килэн тог олон болох боломж байна. Chari are going to be put to their knees. Joker in the back line is taking a lot of damage from the blue zone. Just trying his level best to survive, to cover for his teammates. But I don't think that's going to happen. I think DE, they will have to give up on this entire Diverse-ийн нэг kill point-ийг Total Love дээр knockdown он цаанаас нь Cherry багийн тамирчин дээр ирж байгаа харагдана. Finally, a little bit of battles happening. Манай халуунаг харсан хүн байна Those энэ skirmishes саруул. are definitely there, but we aren't really seeing a critical fight happen yet. A couple of teams are Сайхог map handicapped. гэлтгүй ер нь бол сайхог map-ийн годо 3 цагааны шахаа явагдаж ш. Гэхдээ сайхог map гэхгүй ер нь бүх байв дээр баг тамирчдын тулаан 4 дахь одоо зооны шахааны үеэс эхэлж байгаа. Шахааны дунд үеэс л тоглолтын одоо жинхэнэ одоо war эхлээд явж байна. Тэгэхээр энэ бол нэг баг тамирчдын тоглолт бол нэгтарсан одоо WEEK3 гэдэг утгаараа бас үнэхээр өндөр том хариуцлагатай тоглолт болж бас баг тамирчд бол ийм хөө тоглолтыг хийж байгаа. Гэхдээ заавалж WEEK3 жишэлтэй ер нь Pmpl-ийн тоглолтын дээр ер нь эхний 3 цагааны шахаа явагдаж эхлээд дуусгаад нэгч баг унаагүй л байдаг байгаа штэ. Venom Frag Boy-д knockdown-аагаар Ruthless Aggressive Smoke дээр эргүүлжлээд дахиад эсрэлтэлтэй knockdown-ыг өгсөн. Ripson за Smoke-ыг дуусгаж killed гэж чижирж байгаа юм байна. Might just be in a little trouble. As Venom Legends, they should be able to get the fallen player back up, but on the other hand, for Raw to get the fallen player back up, it's going to be next to impossible. Smokey is inside the water lines, hoping Тэнгис гоё шүү ана гэсэн байна. but he's already being his position's already being compromised, so Venom Legends vs Ruthless Aggressive Warriors-ийн Pioneer-ийн хүү тулааны хийж явж байгаа. Smokey за Smokey бол гүүрэнд ороор ямар ч revive авах боломжгүй шууд макрод дуусж байгаа kill Venom Legends-ийн боллоо. trying their best to try and neutralize stuff here. As they have managed to find another opening, and Susan instantly being confirmed as well. That's a big slip up from the side of Venom Legends. Yeah. They had an advantage, but now they've choked it. Yeah, massive slip up as you said. An opportunity presenting itself
За 3 цагийн шахаа явагдаж дуусгаад ердөө 1 минутын хугацаа үлдсэн. Venom болон Ruthless Aggressive version таймерчид мань өөрсдөө rotation хийж зоороо орох шаардлага үүсэж байгаа да. За тэгээд хин төвчээртэй хүлээж сууж байгаа л килт гэдэг ах шиг байна. Slipknot мэдээж gangsta голж орсон сөн дотор явж хахад нь gangsta дээр knockdown-ыг Ruthless Aggressive Slipknot өгөөд амжсан байт юм аа. Is gonna make it hurt. One more knock secured, and he's not the only one keeping an eye on the river now. Don't exactly know. Gangsta буцаад хүн рүүгээ мөлгсөн. Stellar Pika Diverse нүрс дээр knockdown өгсөн за нокааг үзэж килтэж авч байгаа юм байна. Godlike Stellar vs DAY1 verse. Reeves дээр Slipknot-ийн нээд орж байгаа юм байна. За Venom Legends одоо аль нэг хэцүү байдалд орж байгаа юм байна шүү. Venom Frag Boy ганцаараа үлдсэн. But instead, Gangsta decided to cross on over where he knew there's a big chance. Plays on Stellar-ийн топ нокорж байгаагд нь Pika Diverse Easter дахин нэг нокаут өгсөн бол Snakes зүрлээ топыг дуусгаж килтэд авсан. Ruthless Aggressive verse vs Venom Legends. Two players are already on the move. And look at Raw though. They're doing such a brilliant job taking on the players of TRZ. Slipknot-ийн Grenadier асан за килин таарч байгаа. Frag Boy Slipknot дорж дууссан. За Eco Venom Legends-ний kill point-тай 16 дугаар байрны дөрөөр тоглолтыг өндөрлүүллээ. 15 тимийн 47 доллар тоглолтыг цааш үргэлжлүүлэх болно. That's all you need. Diverse Snakes. Godlike Stellar Sky дуусгаж байгаа дөг. Монгол хоёр баг тамирч дээр rotation ингэж нэг давхцах ч гэжтэй. Тэгэд та. Энэхээр нэг бол тэгээ үнэхээр зохицуулах бол боломж байхгүй шүү дээ. Gremlinser Memo DRS үлзөөж идэр knockdown өгсөн. Stellar-ийн action Diverse Snakes-ийг дуусгаж байна. Action Snakes-ийг ноксон байсан. За бүр дуусгаад авсан. Яа, Godlike болон Diverse-ийн тоглолтыг харсан бол нэр үнэхээр даанч харуулахгүй байна. IT Sport Зиолиг алдсан Zemo Sancher Alex The Ruthless Aggressive Sassy-ийн domination 3 кил орж байгаа. Trent Kill-ийн TRZ-ыг голын уснуудаар ноколсон. За эндээс нь хүлээж аавна гэж байгаа юм билүү дээ. Trent Kill Sandish Atomic үргэлжлүүлээд display өгнө. Mama дээр өгнө. Revive явагдсан юм шиг байх юм тийм байна. As one man already bleeding out. Elendrix Orange DAY1 Jack-ыг дуусгаж өгснөөр DAY1 Guys-ийн хутикэлтэй 15 дахь байн дээр дуусгаж тоглолтыг орхилоо. 14 тимийн 40 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлэх болно. Not really a position where they want to be, but Trainer to kill. Sandish Atomic. Яа, Jane Mamba дээр дахиад knockdown-ыг өгчлөө. За ахлаас нь Trent гэлээ ахлаас IT Sport-ийн spray өгöd эхэлсэн. IT Sport Legendary маш их боловлогсон бол цаатлын high ground Skynet Gaming-ийн тоглогчд байгаа. Эндээс Trend гэдэг Legend гэдэг IT тал руугаа биш Skynet Gaming-ийн тоглогч руу spray өгöd галыг нээж эхэлсэн байна. Trend Kill Sandish техник kill point-ийг хийж авсан. TRZ Atomic ганцаараа соолоогоо Atomic-ийг Sandish дуусгасан байдгийн. TRZ нэг killтэй 14 дөрөвч байна. Ингээд 13 тимийн 36 доллар тоглолтыг цааш үргэлжлүүлэх болно. Wiz Club За зүүнтлэн эргээс Trend to Kill заавал уртлын high ground-н дээр Elementrix-ийн байршлыг эзэлсэн. Зэхүүд үргэлж цаанаа шахагдаж эхэлсэн 500 татсан байдгийн. Kevin оролцсон ихүү Skynet Gaming болон Trend to Kill-ийн хоорондоо байлдаж байгаа. За ахаад үргэлжлүүлэх юм бол Dotland Low Ground-н дээр IT Sport-ийн байрлаж байгаа юм ба. IT Sport-ийн гэхдээ тойргийн дотор талд орсон байгаа. IT Alex-ийн Skynet Gaming-ийн тамирчтай нэлээд ойрхон зайтай ороод ирсэн байна. Cam Charlie цэнтэй тойрог. За гэхдээ ихэнх нь бол цул зүгээр задгай газар гэж хэлж болохоор Unfortunately, they only have one vehicle available. 13 тимийн 34 тоглож IT Sport-ын тамирчид Dotland Low Ground Big Camp дээр байршлыг эзэлсэн байгаа. Skynet Gaming-ийн тамирчид Daily High Ground-аас хараад байдаг шүү. IT Sancher
Demo, team over Alex. the bridge right now are gonna be in a world of hurt. Энэтэйгэн сайхан мафиг Trent Tuchel-ийн 2 kill point-тай араас нь Eccentrix 2 kill point-тай тэргүүлж яваа харагдана. On top of this hill right in front of him and has relayed this information to his teammate Alex. But look at this Octopus from Wizards Club waiting patiently for Start of the action, Wizards Club-ийн keyword ногтааны өгсөн. Octopus хажууд Precious шахаатуусан Octopus ногтааны өгсөн. Evan Esports 3 kill-тэй 13 дээр унж байна. 12 тимийн 31 тоглож. Fitz Beckett урдуурн за Beckett-ийг action шууд артлаас нь спрей өгöd унах юм байна. За ийхүү Wizards Club-ийн баг дуусч байгаа хаа. Precious дээр Domain-ийн нэд орж ирсэн. Domain Precious-ийг дуусгах бах та. Eccentrix 3 kill point талаад авсан. Precious нокорсон байгаа. Бишоо бол энэ китиг дарж байна. За энэ бол тоодох цаанаа шахаа явагдаж байгаа учраас үнэхээр бас ширүүн байгаах гэж бодож байна. They're on the verge of getting eliminated no matter what. And Bishal is just Тийштэй халуунаа маань шеэрээр олцсон явж идэг шүү. Wizards Club тэг килтэй 12 дээр унж байна. Ингээд 11 тимийн 26 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлэх болно. Domain-ийн нээдэр нууж байгаа ихний kill point юм байна. Зэхүү Trent Tuchel IC Sport-ийн баруун талын low ground-н дээр high ground-ыг Trent Tuchel sandwich болоор rig эзэлсэн. За эсрэг талд нь Skylight Nima. За Skylight-ийн цаатлаас Jamara Sport-ийн тун удахгүй орж ирнэ. Би топ болж өгнө уука өгнө балаагүй штэ бро. Pleasant Slipknot ноксон. Sanchez Sandwich голж ирсэн. Нэт гоё очих юм бол Sandwich дээр нокдаун очиж штэ. Sentry net. And these will be free elimination points if ITC do decide to push, so ITC will need to play this. ITC Sport-ын цаороо орохцонд Trent Tuchel заавал байлдаж байгаа шаардлагатай тань баруун цаглагаар Skylight Gaming дээр rotation давцсан. What sort of approach will they use? They do have the smoke to shroud him. Granton Sun 3 гэлтэй 10 дугаар байран дээр 9 тимийн 22 тоглож. Sandwich Demo spray гэж өгдөг юмсан. Атлаас Alex гадж Rift-д дүүлтэн. Alex Sandwich-ийг унгаад авсан knockdown. За Vig-ийг бас унгана. За DPS ярьд усаагүй бол энэ хоёронд чинь алж яадаг шүү. Яа, цаанаас нь яа цаатлаас нь Trent Tuchel Jane IC Sport 8 дээр финиш болж байна. 7 тимийн 12 тоглож үлдсэн. Яа Trent Tuchel Skylight Mr. Boro дуусгаад авсан. Trent Tuchel-ийн kill 4 болж хүрсэн. Jane дээр knockdown байгаа. Skylight Game-ийн 5 kill point-тэй 7 дээр унсан. Зяйгу Jamara Sport унж байгаагаар нь DDS vs Duck. Jamara Sport 4 kill-тэй 6 дээр унсан бол 5 тимийн 8 тоглож. Diverse Duck ганцаар суулсан. За Saasi дуусгаж 5 kill-ээ DDS vs хийж байна. Ruthless Aggressive vs 6 kill-тэй 5 дээр унсан бол 4 дээр араас нь DDS vs-ын тоглож унчлаа. За Diverse-ийн 250 тэрийг харж чадсангүй. Юу байсан бэ? 250 Those nades are being cooked to perfection. Trent Tuchel Legend болон Jane 4 kill point-тай ийхүү 3 багийн тулаан Stalwart Solo тамирчиндаа Trent Tuchel дуу DRS 3 хүний бүрэлдэхүүнтэй. За сайхан мафтер DRS энэ чигээр бас чиг хийдчих юм бол DRS оноо бол бас тасарчих хэмжээнд хүрчих واخа. 3 хүний илүү 3-ны бүрэлдэхүүнтэй гэдэг бол 2 багаас 11 хүнээр илүү тамирчинтай явж байгаа гэж бодохоор ер нь бол давуу тал байгаа. Гэхдээ 101 бас амар центрлээд ороод ирлээ. Godlike Stalwart-ийн бол шууд зооны гадна талд китиг дарж байгаа. Пикагийн хувьд бол одоо хэдэн киттэй үлдсэн шүү. За Пикагийн дарсаа сүүлийн нэдэг китиг дарж авсан. Trent Tuchel-ийг Пика дуусгаж өгсөн байдгийн Trent Tuchel 4 килтэй 3 дээр унсан. Godlike Stalwart 2 дугаар байранд тунж үлдээ. DRS-ийн сайхан мафтер их чиг хийлээ. Дабл чиг нээзд боллоо. Унтаач гэнэ намайг. Аялаа дуусчид найз нь унтан шүү дээ миний найз. За ихүү DRS Gaming багаар 906 дэмэжтэй сонирхолтой 906 дэмэжтэй 3хан kill point-тэй 18 point-ийг placement. За placement оюунтаас 15 ингээд нийтдээ 18 point-ийг цуглуулж байна. Overall rank-ийн 2 дугаар байрлал. За ерөнхий overall rank-ийн 2 дугаар байрлал шүү манайхаа. За DRS Gaming-ийн тоглолтын одоо энэ одоо нэрийн утас болсон тоглолт гэх юм уу хаашийн тий. Төвшөө хай орой минь Буркам гэнэ юм. Нэрийн тоглолт болсон гэх юм уу? Одоо нэрийн утас боллоо. DRS Gaming-ийн тоглолтын хэм маягийн манай монголчууд ялангуяа e-sport сонирхож хүмүүс бодлоо мэдчих хэвээр.
try whatever Сеп combination байдалтай of явж идэг, plays тойрог they захалж want. идэг Because те. once you actually Эсвэл get into the снэк хэлж finals, идэг. it За becomes very өвдсөн өвчд difficult болол баг тамирчид to нь find yourself in a position like this. олуулаа For now, тоглолтыг ladies and өөрчлөлөд gentlemen, we явж will идэг. take a Олоо very сая short болол break. үнэхээр You guys Trent stay Duke-ийн tuned, keep тамирчид яг watching. Trent We'll be back Duke-ийн after this. пикап болон DRS game-ийн тоглолтын дунд сэндвичийн байдалд байсан. Пика атлаас нь дуусгасан хэдий боловч л DRS-ийн тамирчид болол 3 хүнийдийн 3 хүний бүрэлдэхүүнтэй явж байгаа тоглолтыг дуусгаж байгаа. Энэ байдал бол үнэхээр бас чиг гэдэгт нь маш том нөлөөг үзүүлдэг баха. Мөлхөө жаалуу DRS л гэсэн байна. Төвшөө за бро шэр хийлээ. Ажлаасаа сая ирээд байна гинэ. Баярлаа. Шэрэсэн баярлаа. Одоох пика найс гэсэн байна. Ойлгохгүй байна. Шоут яг нэ. Яа. Хин алхахыг Алексиг унахч руу алнаа пандаж гинэ. Наадха зүгээр өнгөрөөчтэй манайхан Диараас тэргүүллийг авчлаа. Одоо гүйцэтгэхгүй. Ийм л байдаг. Тэднийг сайн баг гэдгийг хүлээн зөвшөөрөхөөс өөр арга алгадаа гэсэн байна. Бачуул Вани. Хараад биштэй бро ойлгож уншилтаа пандаж алнаа гэж байгаа зтэй хэлсэн байна. Мэддэг байгаа те гинэ Батбаяр шагдар. Одоох яасан даруухан байна өнөөдөр гэсэн байна. Чимэц Ротхон баяр. Зэхүү. Сайхог байфын тулааны MVP тоглогчоор Сталвартын тамирчин акшн шалгарч байна. Тоглогч 616 дэмэж 3 kill point-тэй үзүүлсэн. 118 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ 3 knockout, тэг headshot-тэй тоглолт үзүүлснээр инхүү MVP тоглогч болж байгаа юм байна. Кастер Мунзу дулаан хувцлаж байгаараа хоолоогоо өвтгчхүү гадаа хүтэн ханаад их байна шүү гэсэн байна. Атлаж байгаа зоригт анхаарал тавьсанд маш их баярлалаа. Мянгүрцэн дэлгэрдлээ. За юу болж байна? Сая орж ирлээ гэсэн байна. 3 дахь мапын тулаан явагдаж дууслаа. Монгол баг тамирчдууд өнөөдөр 3 мапын тулааны дараах байдлаар ямар нэгэн байдлаар чикнийг бол хэдэж амжаагүй байна шүү. Ухаан алдчихв дарвана унтлаа сайхан амраараа хайртай шүү гэнэ. Баярлаа. Эма их ма сайхан амраараа миний найз хайртай шүү. Сайн байна уу? Зам муутай байл гэсэн манай одох тэлгүй авах. Орой мэндэ манайхан Эрка эрдэ ороод ирсэн байна. Орой мэнд хүргэе. Зэнгэд Flare Focus Stallard-ын тамирчин акшны артлаас Janmara No Fear, Godlike Stallard Pika 1950 Dante, Ruthless Aggressive Warriors Sas гэсэн тамирчид инхүү эхний 5 тоглогчид нэрлэгдэж байгаа юм байна. No Fear is able to make a mark for himself. Dante from the side of 1952. One thing I can say for sure, we are seeing 1952 play way better than the way they played inside the WEEK3. And I'm loving it. And this is what the 1952 squad is being expected from. And this is what they need to play like as well. On the other hand, you have the players of Raw as well coming in. It's going to be Sus with 3 elimination points and the damage number of 415. Raw too, I mean, we saw them defend the entire area pretty well, and they did a phenomenal job too defending that pineapple. За ингээд 3 дахь map Sagok map дээр баг тамирчдын цуглуулсан point-ыг эзэлт харцгаа Godlike Stallard-ын чи гэдэж чадаагүй ч гэсэн 12 placement point-тай 7 elimination point-тэй нийтээ 19 point-ыг цуглуулж чадсан байна. Араас нь DRS Gaming, Trent to Kill D-Dash Warriors-ийн 13 оноо цуглуулсан. Zaytsi Sport 4 оноо цуглуулж чадсан. Godlike Stalwart, no matter what, even if they did not get the chicken dinner, they still got the second place, and that's why. Чиг гэдэг чадаагүй ч гэсэн ихний байрыг эзэлсэн хэвээр гэж ярьж идэг шүү. Даантэн дээр хараад байсан хөөхөн ч юм уу гинэ. Хоёр хоногийн найз энэ замын өндөр авч өгөөд буцнаа гинэ. Юу гэдэг юм. Эркэрд ажил ихтэй л sorry гинэ. Надад завжилт юу ах вэ? Ажил ихтэй байгаа хүмүүс бүгдээр ажил төрлөө амжуулна шүү дээ. Амьдрал бол ажил амьдрал байна. Акагаас гэсэн мань орой минь төргий. Орой сайхан өнгөрүүлж нь 5 ангич жаргалаа. Otherwise, I think starting tomorrow, it is going to look very, very tricky for them to move forward from the league stages to the finals. So it is going to be quite interesting to see how the next few matches are going to go for this particular team. But also along with that, за ингээд хэдүүлээ 4 дахь map Miramar map-ын тоглолтыг хүлээн авч үзэн. Гэхдээ Moments-ын дараагаар хэдүүлээ overall rank-ыг харцгаая. Because after this game, we all know it takes one game for Godlike Stalwart to just get warmed up. Yeah, I mean that has just happened. I mean, Godlike Stalwart are pretty much going to be playing all the games now. So, I mean, all the upcoming games. There are just two more games remaining. So,
as Johnny said, godlike stalwart, and in general, any team, if they are on the latter half of the board, all you need is one chicken dinner or one solid game, and you're just up there in the top five. And at the first stage, this is pretty Ганц much толгой what самбуу орой мэндэ гэсэн мэн орой мэндрийн ганц толгой самбуу топынхаа групп чатанд орсон болон манай топ фэн яваад байгаа юм. So yeah, things are going to be quite volatile. Мягмарцсан дэлгэрдэл магаш такса төлнө про гэсэн мэн зүгээр дээ бро. As we have the damage graph in front of us. Энэ хоёр хаанахаар яриад ингэнэ. Танклер ярьж байгаа ерөөс манай ирч. За Godlike Stalwart-ын damage 1202 damage 7 kill point-тай харьцангуй сайхан map-ийн damage graph болол тийм ч их өндөр биш байгаа нь харагдаж байна. Араас нь Train to Kill-ийн 1090 damage-ыг үзүүлсэн. За DRS Gaming 906 damage-ыг үзүүл чек хийсэн баг. Ruthless Aggressive Warriors-ийн 949 damage-ыг үзүүлсэн ба The Warriors 788 damage, IC Sport 620 damage-ыг үзүүлжээ. Quite upset about the fact that they have a lot of damage dished out and they only got 3 eliminations for that, but they are on the За ингээд 3 дахь map-ын дараах байдлаар DRS Gaming overall ranking 1-р байранд 5 point-тойгоор in the previous match, but looking at the overall rankings, ladies and gentlemen, after the third DDS Warriors-ийн 6 байр дээшиж 5 дахь байрлал 23 оноогоор орж ирж байна. already secured, then following them up is going to be Godlike Stalwart-ийн хувьд 6 дахь байран дээр орж ирсэн тэд нар маань 11 байр дээшилсэн 22 point-тойгоор 6 дахь байран дээр. again in the top 4. Godlike Stalwart, look at the climb, 11 positions gained in one game. The Warriors right above them, only 1 point separating these two titans. I mean, speak of that, and then you have Train to Kill-ийн 7 байр дээшилж 9 дахь байрлал орж ирж байгаа юм байна. IC Sport 2 байр дээшилж 11 рүү 17 point-тай унсан. За харин City Sport мөн 2 байр хурч 17 дахь байран дээр 9 point-тай явж байна. 1950 3 байр дээшилж 16 орж ирсэн. За MABETEX-ийн хувьд 18 дахь байран дээр буюу 4 байр доошоо унж байгаа гэсэн үг 5 point-тай. Crampton Storm 17 дахь байран дээр 3 байр уршилж орж ирсэн. За ингээд ямар ч байсан 3 map-ын дараах байдлаар баг тамирчдын overall-ыг нэг иймэрхүү. Бид нарт одоо Miramar болон Иран гэсэн 2 map-ын талаа үлдсэн. As long as you're there, as long as you're inside the top 16, that's what's really going to matter. And then maybe in the grand finals, you can try and just beat or squeeze your way inside the top 10. Well, but let's see what is going to happen as game number 4 is about to roll around. Necro, the map is going to be Miramar. Group B will be the group sitting out of this. But that also brings us to the next question. What is your prediction for the upcoming game? Group B, that means Skylights Gaming, Raw, A1 Esports, and even 1952 aren't going to be playing inside this one. Which means Group C is back in action. High Voltage, MABETEX. All these are pretty solid teams, Johnny. And we saw MABETEX, they're currently in the latter half of the board. Yeah. Now, I've been going with Godlike Stalwart, or pretty much we've been going with the Mongolian teams for a long time. Now I want to give someone else a shot. I'm going to go with High Voltage. We know they are another one of those constant. Мягмарцсан дэлгэрдэл топынхаа групп чатанд ороорой. So 2247 point donation-ыг ганц толгой такса төлчээгээд дэлгэсэн байна. Маш их баярлалаа, бро. you can go with it. Мягмарцсан дэлгэрдэл манай модератор Лунайд мөнх чаргал санжаа сүрэн гэж модератор залууга тэрлөө найз үсэл явуулаад групп чатанда нэмүүлээрэ. Энэ оноонууд нөгөө оноонд нэмэгдэх хэлүү гинэ нэмэгдэн шүү дээ. Одоо WEEK болгоны оноог нэмээд 52 map-ын дараах байдлаар гээд ерөнхий overall rank харагдаж байгаа шүү. They look even better when the competition got tougher. High voltage just Байж мод завгүй наа гинэ та нар тоглож байгаа юм уу те? first few matches have been very unlucky for them, but we do expect them to bounce up as well. So hopefully in this game we're going to see them walk away with the chicken dinner. Maybe anything can happen over here because so far I'm not gonna lie, things are being quite unexpected unless if it's the domination from the side of DRS. And one thing I love about DRS is that with the way they play all the time, even if they are inside a really Суура бид нар энд алж гин хахаа гинэ. think За that, okay, залаа. maybe this is going to be a situation where DRS might not be able to come out on top. They still do, and it's because the sheer brilliance. Некрогийн хувьд бол англиний дуудлага энэ агай гоё сонсогдож байгаа. Джонны хувьд бол дуудлага жоохон нөгөө аялахтай байгааз. To take a fight or not, it really does matter for a team to gel up in a well oiled machine, I would say, and that's what really does. Мягмарцсан дэлгэрдлээрээ манай модератор мөнх чаргал гээд чекрилэр монголоор бичсэн шүү. Мөнх чаргал санжаа сүрэн гээд нэг уртаа дээлтэй нэг залаа байгаа да тэрлэг найз үсэлт явуулчаар тэр групп чатанда нэмчих байхаа. I think today our record has not been that great there, so now I'm worried about high voltage. Well, hopefully we're going to keep our fingers crossed. We're Hopefully just they do cursing well the in this teams, man. game.
wouldn't say that. I mean, we can be lucky sometimes as well. I mean, I've been more luckier than you for sure. So Yeah, just one extra time. once it doesn't matter. Still, the odds are more with me. So you can say I have been cursing teams less. So you It's guys a can. 1 in 16 chance every single game. The odds are with no one, my We're friend. basically gambling over here. Yeah, Technically. Do not gamble, kids. It's not a good thing. it's Of not good. course. Yeah. It's not good. Do not gamble. It's a really bad thing. Bad. Mommy, daddy will be upset. But from that, as we do move on to the second last game of the day, it's going to be quite interesting, Johnny. Second last game, man. I'm down for this Miramar because the previous Miramar was being won by the players of course, DRS, and they won it in quite a dominating fashion too. Yeah. There's a chance they might win it again, but the main problem here is that now a team like Godlike Stalwart is back in this Miramar to get the revenge, and we know currently they have been the best in Miramar. I mean, definitely. Godlike Stalwart Miramar is. Тэг Godlike-ын бол Miramar map дээр үнэхээр галыг саж чанга байдгаа. Үргэлжлүүлээд Godlike Stalwart-ын бол чиг идэх баха гэсэн байна. Necro. They've managed to walk away with a win in this game as well. And if that happens, I think the confidence of basically every other team in the lobby is going to be completely shattered for the last game. Might as well just give that one away to DRS as well. But the bright side being, I think this game we are gonna win. Хатаа шагтар мөнзөнөөс нөгөө каструуд бичээд иртлээ гинэ. Because if DRS versus Godlike Stalwart actually happens, it's gonna be very fun to watch. Considering both the teams are extremely close to each other in the start of the game as well. There is Elementrix in the mix as well, who can be a catalyst and can swing the advantage in the fight either way if they try to third party, which I think has hardly happened in the last 2 weeks. This tournament has been going on. I mean, this collision would be quite interesting, right? DRS, on the other hand, is more kind of like a tactical approach, tactical nature sort of a team. Yeah, they do tend to be aggressive a lot of times. They do not shy away from fights without a doubt. But if a fight is being pushed on the players of DRS, one thing we know for sure is that they're not going to be overconfident. They will instantly put themselves in a defensive stance, and that's what I love about this team. On the other hand, if you see a team like Godlike Stalwart being pushed upon, they will start being proactive themselves. They will Зэнгэд Miramar map-ын онгосноссон Minus Delsaurus Impala чиглэлд онгоснслог DDS versus MABETEX City Sports Godlike Stalwart IT гэсэн 5 Монгол баг тамирчдын гал гарсан ширүүн талааны хязгаарлыг хүлээж авч үзэхнэ. I would say DRS, of course, a team that is being playing defensive and holding angles, but anything can happen. Godlike Stalwart, they sometimes just pull off some sort of moves that separates them from any other team inside this lobby. Well, let's see. Flight this time around, leaning heavily towards the southern part of the map, is going to make things a little tricky for all the teams. Зэнэр Miramar map-ын тоглолт ч бол үнэхээр галыг асаасан тоглолт болох хаа. They like to start the game from El Pozo, but it's not going to be easy to even get there for them. Sealy Sport, Porto Palacio is going to be the place they call home, just like Venom Legends do with the city of Impala. Usually that's the case. Sealy Sport-ын гэр бол Porter Price of Venom Legends Impala IT Montenova. The western edge of the map. За гэхдээ Plays-ны центр бүр ашаа буюу Cruise the Volley центртэй тавигдчихж байгаа юм байна. The trajectory of the plane comes to an end, and we have a northern zone in a game of Miramar where the trajectory of the plane was completely towards the southern part. This game is going to be super fun, Necro. Yeah, the plane fly path has screwed up a lot of teams. Everyone. Including Godlike Stalwart. That means early game fight, and I'm up for it. We already do see one casualty on the field, and it's going to be Deadeye Skies. Why is it on top all the time? Last time it was on top in the Erangel game as we kicked things off, and now again it's on top inside Miramar as the plane fly path was not really favoring this team. But yeah, Deadeye Skies, a bad outing for them, that's for sure. A bad Deadeye Skies Diverse-ийн тоглолтыг эрлэг амдэр хийж эхлэх болоо гэсэн 250 кастыг яриа бодлыг юм хөө. За MABETEX болон Wiz Club-ийн ч гэсэн хүн Lost Lancer ихний War-ыг эхлэх бах. Datrax Gaming Elpoz дээр дангаараа буучлуудыг хийн. Including the players of John Mara towards LSR. Yeah, and along with Jan Mara, I think DRS have been joined by the players of T2K as well.
Just two lads Манайхнаас though, as ингээд we do харж see байхад Rick одоо and энэ баг Jay тамирчдын зураг still ингээд sticking together. Not юутайгаа even two, it's just one Jersey-тэйг player байгаа inside шүү. the Энэ DTK. баг тамирчдаас DRS, they stay хамгийн их behind, таалагдж байгаа getting a little Jersey too аль greedy, баг over өмсөн гэж eager to go бодож for that байна. finish. Might be a risky play. Not a lot of teams inside the zone right now. Everyone, as we mentioned earlier, is being put in a troublesome situation because of how the flight path was and where the circle went in this particular match. Look at that. Sunday, she's Trend-гэлэн Sunday-ш DRS-ийн тамирчдаг очирсан high ground-аас нь Thompson-тай спрейгүүд. Just hold off the players of DRS. But does he have enough ammo to buy himself time for his teammates to show up? Dude, I've told you a lot of times, I hate this gun's iron sight. Yeah. I hate Diverse it. шүү дээ. Айци гоё энэ даа л гэж байна. The iron sight's too thick in my opinion. It just covers the entire enemy, like the But entire player model. Here's the best part about Thompson though. I think even at mid ranges Монгол агуудын Jersey юм уу даа л гэсэн байна, тийм үү? Сталартын хувцас гоё гэж яадах. Oh yeah, of course, yeah. I mean, you can put on red dot and it's even good. За, сайн дэш дахиад спрей өгсөн машин дээрсэн суулгах оролдлого хийсэн сайн дэш. You do have red dot, but with iron sight, it's DRS gaming-ийн тоглогч цаашаа налаад алга болж I would гисэн. not even consider taking shots in mid range at that point. Айци их гоё штэ гэж. either what the players of T2K can pull off. Айци их классиктай, What a классик wonderful move, I харамгалтай. have to say, by Sunday, it's just faking, I guess, the entire presence of his team. DRS, they just got pranked right now. That was a massive prank. Speaking of pranks, do you love pranks? Not at all. I mean, alright, no, I do enjoy them. You do enjoy them? Yeah. Hmm. What about you, though? Oh, I love those prank videos on YouTube, man. This guy is on Well, like, top you watch them, галцсан. but no one would. I'm pretty sure no one would enjoy being in one of them. to a No, certain dude, point. it'll be so embarrassing. No. Yeah. No. Айцын Jersey Even to цанаасаа л do it, even to өөртөө pull off гэсэн a байна. prank Классик like that хараа would өнгөн be дээр embarrassing to me. алтан шаргал. Баг тамирчдын нэрс багийн I лого. was thinking to make a video, but it's a whole other story. Let's not talk about it right now. You know, I mean, the early game phases are pretty much the podcast phases, but so far this Miramar has been a pretty good one. We are seeing teams taking a lot of damage early off. One team already got handicapped, which were the team of Deadeye's guys, of course. But later than that, we're not seeing a lot of movement. Venom Legends Susan, Gangster Ripson, Susan Frag has managed to Boy. survive. I wonder what pushed him to drop towards into the water. In fact, and what prompted Venom Legends to go for a split drop like this? I wish I was a fly on the wall in the boot camp. What? Godlike Stalwart San Martin. Interesting. A fly on the wall. How do you know flies can hear? That's my question. But I don't think so Johnny's here to answer it anyways. But as we do move on with the game. За тэгэд Miramar Mafia-ийн тоглолтод бас л тэгэл мөн адил 3 цааны шахаа 3 цаанд дуусаад 4 цааны шахаа явагдаж эхлэхэд баг тамирчдын And now талаа we have ширүүс Susan over here just байх. running around out in the open, knows there's no threat lingering around him, so he can afford to do that. Season-ийн артлаас And Spec he hasn't дагастай. even got a single gun in his hand yet. That's how much some of these teams are being screwed up. And he is really separated away from the pack too, so I mean, Venom Legends, you guys need to understand, they're all the way on the left side, near Ruins and El Pozo, and Susan is the only man on the right side, completely on the right side of the map. That is not a split, it's a complete unorganized spread. And Venom Legends, I mean, Susan right now, he needs to keep his head Харин stuck хөөрхөн down. нэлээд улаацсан байж байгаа л уснаас He гарч needs ирсэн to шүү дээ. stay safe if he wants to stay alive inside the game, because there are a couple of teams around him actually, and there is GSM in the front. If he does want to stay safe, as I mentioned, the only key here is to camp around and just keep your head stuck down, not engage in any of these fights. But as we do move on, there are now finally some teams who are starting to move inside the next circle. Again, in the Smack Center, there are teams like T2K who are looking pretty solid. Deadeye's guys as well. Unfortunately, Deadeye's guys doesn't have the man number, the man advantage
They're only down to a 3-man squad. Now, Kremlin Storm can be a big risk for the players of Deadeye's, guys. I'm not sure if they are aware of the fact that they're being approached by the players of Kremlin Storm. But there's a big chance they probably are, because Kremlin Storm, they had a couple of vehicles in their hands. Godlike Stalwart. Эр газар шүү энд тийм байгаа сте халина гэсэн маань саруул халуу хоёр. Манай хоёр хөөрхөн хос. They're taking their sweet little time. Because it makes sense too at the start. They took their time making their way inside the San Martin area. So they Diverse IT спортын дэмэг артлас спрэгод машинаас нь буулгасан. Яа, Diverse бол IT спортын тамирчдын rotation ийхүү давтаж эхэллээ. Би чааг үздэг харин касер төвшөөг үзэг дургой болсон байрны мөнгө өгөөч гэж гуйж байсан. Одоо хүнээ байсан хүмүүс бид нарыгаа доромжилдаг болсон л гэж. And going for a better positioning inside the circle as the players of IC. Now the wall of death is going to start to move in. IC themselves. IT спортын за тоглогчийг аваад буцаад цаашаа rotation үргэлжлүүлээд явлаа. DAY's version их артлаас нь Doke M16 4x single tap-ыг өгөөд хоцорч байна. Doc realizes the players are not going to be that big of a threat anymore, so now he will start to move in. Deadeye's Warriors, an interesting approach, interesting rotation they're showing over here. Well, Diverse. it is interesting, but let's see how successful are they going to be with this. Having given away a lot of information to the players. Diverse баг тамирчдын логон дээр ингээд Монгол улсын төрийн далбаа явж гин гэдэг бол үнэхээр бас гоё. Бахархмаар юм аа, гоё юм аа. The Warriors again, a team that went on to dominate the second week of the league stages. Right now, we're just waiting to see what they can bring to the table in the third week of this tournament. Oh, it looks like Godlike Stalwart are extremely close to them as well. Doc seems to have a lot of information about the opposition, but the Warriors prioritizing their own safety rather than stopping to take these fights, especially in Miramar. It is quite an important decision to figure out where exactly. Junkyard there, train to kill. So DAY's guys. The possibility of getting third parties, they do stack up. Krulov and Joker, Chowry in the distance. So the whole crew of Deadeye's guys is together, apart from on top, of course. Not having a great day, that lad. Зэхөө байгалийн ихний дөрөвт нь MK14 долоотоос өмнө 60 шигтэй AR-ын түргэн харан магазин 3 сэттэй буусан. Godlike Stalwart-ийн топ за Diverse-ийн Godlike Stalwart-тай таарчлаа. За Sky-дээр Pika ямчсаар Refa явагдаад амжаад босоод ирсэн нүүрсэд зүүнлээр шахаж байгаа. Нүүрсийн дээдлээс за нүүрсэд Pika-тэй төвөлдөх болно. Sky-ийн хооронд нь хитийг дарж амжихтаа нүүрсэд уушаа шууж хахад нокдаун өгсөн араас нь яа дууг гарч дуусгасан. Diverse 4 kill pointтэй. Godlike Stalwart-ыг 1 kill pointтэй 16 дугаар байран дээр нэлнэш нь хийгээд авчлаа. Diverse яа сая зүгээр нүүрсэд бүр Diverse-ийн залуучууд MABETEX Burn нокерсон байгаа. За хаяа болож 100 уртлаас нь их уушахаж ирж байгаа юм байна. Diverse хэн яа гэсэн бэ? Oh, that's a big statement. That's a big statement. Deadeye's Warriors. MABETEX Burn дээр revive гэдээ босоод ирсэн. Яа, Diverse-ийн залуучууд за нүүрстэй үед бол сая Godlike Stalwart руу. За яг хөө мэдээж хүн бол revive хийж байгаа тоглогч руугаа мэдээж шахна л та. Гэхдээ бүр ганцаараа багасаа тасаж гарч ирээд шахсан. Араас нь Diverse-ийн цаг алдалгүй залуучууд нэрсэн нүүрстэйгээ elimination болгоод алдсан. 4 kill point-ыг хийж авлаа. Godlike Stalwart-ыг 16 дугаар байран дээр elimination хийж авсан. За MABETEX-ийн бол camp дээр noise cancel-ыг заажуулалт нь high voltage шахаад ирсэн. High voltage die MABETEX-ийг ерөөхдөө бүслэлтийн байран дээр инхүү high voltage шахаад гаад ирлээ. And he keeps on getting better and better all the time. As we have high voltage now against the players of MABETEX. The closest one inside this entire Dogs тайваа амар л гэсэн маань гүзэж гимаа гэж. MABETEX Apex Jiggles spray out Apex унсан. High voltage spots out one player. Now finally Jiggle has breached inside the compound. They've also found the opening
Assassin, MABETEX. Яаdır knockdown-ыг өгсөн Malik. Дуусгаж киллэд авсан high voltage. MABETEX-аас ийхүү 2 тамирч үлдсэн. За тэнцээ цаана revive явагдахтаа Malik дээр тэгтээ knockdown ирсэн байгаа. Malik being the only man knocked to his knees as of now. Not a lot of trouble for high voltage to deal with as Jiggle is going to drop one more from the side of MABETEX, Baron and Wally. All that. Шин зэ нэгнийгээ таньдаггүй мөг нэ. Одоо тэгээд таних боломж байхгүй. Эднэрт бодлол kill message энэ төр player TD дээр гарч байгаа ах нэгдүгээр хоёрдугаар одоо тэгээд үнэхээр энэ олоосон чанартай юм тэнцэн болохоор одоо таньсан байсан ч тэгээд ямар ч арга байхгүй шүү дээ юм нахаа. High voltage vs MABETEX volley Baron руу ийхүү high voltage assassin шахах гэдэг байгаа юм байна. Baron is going to try and position himself. Jiggle assassin. Wally will have to deal with front force of the players of high voltage, but IHC to the rescue, I guess. Malik just got back up. За volley дээр knockdown-ыг Jiggle өгсөн. Wally is going to be taken out. Jiggle. Сада тамирч үлдсэн. Baron ганцаараа саалаа үлдлээ. Baron is going to be the last player surviving for the team, and I don't think he's going to survive for long. Baron-ыг Jiggle гаргаж ирээд яа дууссан дундаас нь MABETEX kill point-тэй 15 дугаар байрны дээр elimination болж 14 тимийн 52 тоглолт тоглолтыг цааш өргөжлүүлнэ. Malik was the casualty there, but he's now back up on his feet. High voltage perfectly played that one. But there's another threat approaching them, which is quite close. All the four players. За high voltage яг дээдлийн high ground нар IC Sport-ын гараад ирсэн. IC Sport-ын high voltage-тэй дүүлдэх болно. Alex-ийн зүг гатаж байгаа нээд ороод ирэхэд Alex агаарт дэлбэрч байгаа юм байна. Smoke дотор бол хүн байхгүй. IC Sport-ын high voltage-тэй дүүлдэхээр zone-ы захад гарч ирсэн. High voltage бол сая дөнгөж MABETEX-ийг elimination хийж авсан баг. Alex, on the other hand, we know this man is quite aggressive, and sometimes IC Sport vs high voltage. We've seen those moments happen a lot of times in the past as well. Maybe that's the sort of opening, maybe that's the sort of opportunity the players of high voltage are exactly waiting for. All the four players waiting patiently in a defensive stance, of course, relying on that tactical nature more, taking that slow-paced, methodical approach. Probably all the things I think MABETEX thought they Alex the problem-ээс нээд ороод ирсэн Alex ногсон. The problem Alex шууд шахнаа. Атлас нь зёл. Probin coming in with a three-pointer of his own is going to drop Alex, and well, one more name. Alex ногсон зёл модны cover дээр хүнээ барьж байгаа. Зёл руу шахаад problem гараад ирсэн. Problem дээр knockdown-ыг зёл өгсөн байдгийн. Demo өөрчлөлтөд assassin-дэд дүүлсэн болооч Demo ногсон assassin. Demo гүцгээд авчлаа. High voltage 7 kill point дээр problem ногсон. Jiggle атлаас нь шахаж байгаа. Malik уулаан штэ. Китиг дарж байгаа Malik. Дарж чадаагүй байхад нь Санчинд орсон байт. Problem Malik 2 knockdown. Assassin Jiggle 2 IC зёл батны Санчиртай дүүлтэн. And the openings being given away by the players of high voltage, getting a little too over complacent. We thought high voltage would never do that, but that's what they've been. The Divers in this Zokoyer Snakes nurse elimination was Venom Legends that with the Reeves net knockdown гүцэж нээдэр киллэд авсан. За зүүнлийн smoke-нд байгаа да. East гоё шахсан. East Frag Boy дуусгаж 6 дахь kill point-д Divers хийж авлаа. Warriors on the other hand, they're definitely taking the fight against the enemies. Venom Legends Elendrex Bishal Janmarin Garnet knockdown Sanchira IC Zёл vs high voltage assassin Jiggle дүүлдэж байгаа. Now it's a 2-on-2 situation. Sanchir and Zéol versus Assassin and Jiggle. Assassin and Jiggle, of course, a deadly duo. Assassin Jiggle. But I still don't understand why did Probin high voltage 7 kill point хийсэн. За шууд манай хоёр машиндаа суугаад rotation-ийг тойргийнхаа зүг явж байгаа юм байна. Assassin Jiggle тойрч гэсэн түн утга тойрог тарах хэрэгтэй. Учир нь гэл дөрөвт цааны шахаа явдаж эхэлсэн. I think it would have been hard to predict exactly how that situation. Trent Gillen Ray Grafton Sir Memo дээр knockdown-ыг өгсөн. Zelendrix баруун зүүнтлийн high ground-ыг за баруун зүүнтлийн одоо жигүүр магна гэзэлжээ гэдэг шиг Zelendrix-ийн бол Janmara Expert low ground дээр ирсэн. High ground-аас ихүү damage-хэд билэн DAY1 TRZ татаж тэр knockdown-ыг өгсөн. City Sport Spooky Zakin the Grand and Storm дээр яваад орсон. Дараас нь Castle Lucifer шахахтай TRZ баймаа тэр knockdown ирсэн байна. The
Мамбаг дуусгаж авсан DRS Delta дуусгаж авсан. Pmpl Sandwich Gremlin Storming баруун талаас IC Sport-ын тун утахгүй бас зооны артлаас орж ирнэ. Sandwich M16 3-тэй single tap with Gremlin Storm руу The Smoke from Blind Tray болоод нөгөө спрейнүүд нь очиж damage өгөөд байна. They're just hoping for the best with those spams as well, and they are able to deal a decent amount of damage, but nothing critical. IC Zol Battle Drop-ийг лүүдэлсэн. 13 тимийн 39 тоглогч байгаа 4 дахь цааны шахаагдад дуусахад ердөө 40 секундын хугацаанд TRZ гэлтэй 14 дугаар байндар унаж тоглолтыг орхон гарч байгаа юм байна. Plays on DRS Giantin окорсон 13 тимийн 39 тоглогч тоглолтыг одоогор үргэлжлүүлээд явж байгаа. За Gremlin Storm Memo Octopus дээр нокдаун. Sandwich нокорсон байгаа. DDS Guys-ийн бас гаад ирж байгаа юм байна. Plays on DDS Jacker knockdown. Plays on Gianti бүр elimination болж DRS-ын 3-1 бүрэлдэхүүнээр тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. За Atla Airground-аас тавтад шахуулаад Elendrix-ын орж ирж байгаа. Бишоо бол Orange нокорсон. Бишоо бол машинтай Orange дээр Revive-ийг орлого хийж байгаа юм байна. DDS version тоглолчид DRS-ийн баруун талаас гоё гарч ирлээ штэ. Уг нь Delta дэшгээ East руу нээдэг явуулсан. Easter damage орч ийн. Rules of G killer right зэрэг нээдэг татаж East хоёр ашаага шахахгүй болохгүй хэлж дуусааг бас Rules of G гинэд Easter орсон байдаг юм а. High voltage 8 killтэй явж хагаад 13 дээр унсан. Rules of G killer white East-ийг дуусгаад өгсөн. За их үдийн варас сада тамирчин Dog ганцаараа соолоо үлдчихлээ. DRS vs DDS Warriors 3-1 дуэл. Down to around 50% HP. Two of them. Rules is the only healthy man still remaining. Дог ганцаараа соолоо болсон. За хаста үнэхээр шахчлаа да Rules of G Killer White дуусгасан байдгийн. За DDS versus 7 kill point-тэй 12 дугаар байран дээр унаж тоглолтыг орхин гарлаа. 11 тимийн 31 тоглогч Silly Sport бүтэн багаараа тоглолт өргөжлөлтөд явж байгаа. За зөгөөний зах дээр Gremlin Storm-ыг гой хүлээж авах байрал дээр за бас болоог Atlas Elendrix-ийн орж ирнэ. Яг Silly Sport-ийн Atlas DRS-ийн 3 тоглогч яг Atlas High Ground-аас ороод ирэх юм бол бас эвгүй штэ. Silly Sport артлаа хармаар байна. Elendrix Bishop бол Жанмарын Vado дээр ногтааныг өгсөн. За DRS-ийн баг 100 руу яваад Жанмарын Sport Elendrix-ийнтэй байлдчих юм бол за тэгэхээр шийдсэн Rules of G машинаас буусан. Plays on the Жанмарын Snipe нокорсон. Elendrix Yeti уута DRS Delta дээр ногтааныг өгчлөө. Jane-ийг эндээс Gremlin Storm Memo ноколж байна. 11 тимийн 29 тамирчин Orange ногтоогоо Killer White-ийг улаан Delta ноксон. Killer White-ийг Delta дээр revive-ийг боломж үүсчлээ л дээ. Учир нь гэвэл Elendrix-ийн Yeti уута Orange хоёулаа нокорсон. Killer White Delta-га барих гэдэг. За Precious Atlas нь Elendrix-ийн хоёр талаач Orange бол Yeti уута дээр revive хийх боломж өгөх юм уу? Цаанаас Yeti уутаг дуусгаж байгаа юм байна. За Seal Spooky DRS Rules of G дээр Nether knockdown өгсөн. За Seal-ийнх нь гоё ажиллаж штэ. Уг нь бол Gremlin Storm 3 kill point-тэй бүтэн багаар явж байгаа. Зооны захаас. За зүүнтлийн high ground-ын дээр Silly Sport болон Elendrix DRS гэсэн дүүлээд хоорондоо үргэлжлэнэ. За сая болол Elendrix-ийн DRS-ийнтэй байлжсэн. Натлаас нь Silly-ийн Net DRS дээр Rules of G дээр гоё очсон. Энийг одоо дээдлийн option буюу дээрээс нь гоё харуулж болтгүй юм бах та. Дайн хармаарах юм аа. Silly Sport-ын бүтэн багаар уг нь гоё явж байгаа шүү дээ. Datrax Gaming ороод ирсэн IT Ziol-ийн урдалт. Ziol ятгсан нээд очих юм бол гоё доо. Silly Spooky DRS Delta дээр ногтон Struggle дээр Ziol-ийн нээд орсон. Мэдрэмжтэй штэ Ziol дахиад ч хоёр дахь нээдэг атхан за гэхдээ зооны баруун талаас Spike нээдэг атгаад явж байгааг Ziol болоод харсан байдаг юм аа. Санчир баруун цахын Spike руу араас нь баг л спрей өгөх бах та. IC Sport-ийн дуо тамирчид Санчер болон Ziol гэж хоёр тоглож үлдсэн. Silly Spooky DRS Killer White-ийг дуусгаж өгсөн. Ингэснээр DRS Gaming 6 киллтэй 11-р байндар унсан. IC Sport-ийн Dax-ыг дуусгаал зорго орморох юм да. Яан вэ? Dax Spike машин дотор суусан ивэр Struggle дээр revive өгдөд тоглож байгаа босгоод ирсэн. Resulting in a delay and also Dax getting a Дач хүлээ хичээлтэй гинэ. Окей, хүлээ хичээлтэй унтаж амраарай. Datrax Gaming kill point-тэй за хамгийн ихний дүүлэг IT Sport-тэй инхүү хийж байгаа.
But as the time keeps on ticking away, Teatrax за та 6 дахь цагны шахаа явагдаж гисэн учраас шууд зооргоо чиглэхээр шийдсэн Teatrax Gaming гэхдээ салтыг үлдээсэн байгаа юм байна. Precious-ийг гоё олж харсан. За саяны шотуудыг харуулсангүй дээ. Viz Octopus Electric-ийн Precious-ийн нокдауныг өгсөн. Precious-ийг баг дээрс нь шууд суулж аваад дуусгаад авсан. Viz Club-ийн 4 kill point хийсэн. Viz Club бүтэн багаараа тоглолт өргөжлүүлж байгаа юм байна. Баяр сайхан жанлаг цогцол сайн уу орой минь төргий. Venom Legends-ний киллтэй 9 дугаар байран дээр унж байна. 8 дугаар байран дээр араас нь за багтамж араас нь шил дараалж унж байна. Electric 2 киллтэй унж байгаа бол 7 дугаар байран дээр Жанмара спортик хилтэй унсан. За ингээд 6 тимийн 18 тоглож энэ удаагийн Miramar Mector Монгол баг танаж чеки хийх нь баг тодорхой болж гин гэж би хэлмээр байна гэж Venom Viz Club Octopus тэр ногтаа гэсэн Sil Zaki өргөжлөдөд Spoker spray гэж бод өөрөө унсан Backred гарсан Кэсэ артлаас нь ямар удаан гарч ирсэн бэ? За Sil-ийн тоглож чадчихлаа. Octopus дээр Refa явагдаж байгаа хооронд шиддэг мооло нэд байхгүй, даанч байхгүй юм биш үү дээ. Sil спортын Viz Club-тай дүгэлтэн Domain дээр нокдаун за Viz Club-ыг дуусгасан байдаг юм аа. Sil спортын 6 дахь kill point. IT спортын тамирчид Crampton Storm дээр нокдауныг өгсөн Viz Club Ийхүү 6 дахь байранд орж байна. 5 тимийн 11 тоглогч IT Zio Sanchez тоглолт өргөжлөж байгаа 3 kill pointтай IT Sport. Coming over that ridge, taking their shots, emptying out a clip and then falling back. A very well coordinated assault and a very well coordinated team wipe right. За парантта Teatrax Gaming-тэй зүүн талд нь Trent Tuchel-ийн содо тоглож байгаа дах шиг байна да. Sanchez DEMJEY Zio хоёрын хажуудалд. Very well for themselves or 3 players remaining and they have managed to secure Бүгснөөсөө ухуулах үдээ. Plays and Darks-ийн spike нөхөрсөн. done for as well as I think just the last player left standing in the distance and he's being gate kept by IHC and Seal at the same time. IT за зоны центрыг бол Sil Sport болон Crampton Storm-ыг эзлэхэд маш ойрхон зайтай. Teatrax-ийн 5 дахь байранд унж байна. 4 тим 9 тоглож Crampton Storm болон Sil Sport-ын за Sil-ийн магадгүй бүр хаяа грамдаас тоглолтын тойргийг гоё эзлэх байх та. Sil Spooky Kazaz Lucifer Crampton Storm Fear уулаа ганцхан шот очиход Fear knockdown болно. IT Sport-ын за 7 дахь цагааны шахаавыг дуусгаад 18 секундын хугацаа үлдсэн байгаас үнэхээр уршаа орох шаардлагатай нь гэтээ smoke байдаггүй. Spooky дээр IT Sanchez spray өгөөд ноклоод авсан. Дөрөв тим 9 тоглож яа Crampton Storm энэ зүүн талаас 3-1 бүрэлдэхүүнтэй. За артлаас нь Trent Tuchel-ийн даж IC Zio басан Sanchez артлаас орох үедээ би тэрнээс л үнэхээр айжин. За Legend бол артал байсан хэвээр байгаад байгаа. Соло үлдсэн тамирчин. Жинхнээс артлаас нь спray өгөх үедээ. Trent Tuchel Legend байсан хэвээр зоондаж хавуулаад за нэг дээшээ өндөгөл Zio Sanchez-ийг спрей өгч магадгүй дээ Legend. Гэтэ саата татаж учраас team чамар бас сони алхам хийхгүй байх. Нэгэн дээр нок өгөхөд нөгөөхт нь олж харж Legend-ийг дуусгах боломжтой. Яа Legend мөлхөөл яадаг шүү. Crampton Storm Fear дээр Sil Lucifer knockdown. Legend нээдэг атгаад за нээдэг атгаж яхад нь Zio болоод харсан байт юм да. За ингээд Trent Tuchel 2 киллээ 4 дээр болсон. 3 тимийн 7 тоглож үлдсэн Sil IT Crampton Storm үлдлээ. Crampton Storm-ос Dictator болон Rafty-ийн дуа тоглож үлдсэн байгаа. Sil Sport-ийн 3-1 бүрэлдэхүүнтэй. Sil Lucifer-ла Dictator spray нийлээд баталгаад орчихж байгаа юм байна. Амжиж китэг бол Lucifer дараа тань. За IT Sport 4 kill point-тэй 3 дээр унсан. За ингээд Sil Sport-с Crampton Storm Rafty нэг шот ирсэн бол Rafty нөхрөх басан. Dictator зүүн талаар Kaiser spray өгөөд байна. Амжиж coverлох гол байдал хэцүү шттэ. Dictator сая дуусгах боломж байсан. Sil Sport-ын дамжин ганцаараа үлдлээ. Lucifer Kaiser нөхөрсөн байгаа. Lucifer ганцаараа багийн дээр coverлохоос өөр сонголт байсангүй. Crampton Storm plays on инкер хайртай татчихлаа. За яа чекидэж чадсангүй штэ guys. Crampton Storm 4 дахь map Miramar дээр чек идлээ. Багаараа 1716 damage үзүүлсэн. 8 kill point-тай нийтдээ 23 point-ийг цуглуулж ерөнхий overall ranking 16 дугаар байранд руу өнхөө орж ирж байгаа. Crampton Storm Sil Sport-ын сая үнэхээр ганган байсан шүү. Залуусыг магтахмаар байна.
a decent amount of damage numbers wrapped up, but I gotta say one thing, IT as well. IT спортын хоёр тамирчин ч гэсэн үнэхээр галыг гаргаж тоглолтын үнэхээр гоё авч явж дуусгалаа. Гэхдээ яг хажуухан талд нь Silly спортын тамирчид байсан. За доолын low ground-аас Gremlin Storm-ийнхэн бол үнэхээр тойргийн одоо нэг эвтэйхэн байрлал дээрээс л дээдлийн high ground руу спрей өгсөөр дуусгачлаа л да. За хамгийн сонирхолтой инээдтэй үзэгдэл нь бол Trent гэлэн Legend-ийн үйлдэл байлаа. Яг нь Legend бол тамирчдыг тогтох байдлыг харж байгаа л хэрэг хөдөлгөөнөө хязгаарлаад эхлэх юм бол Legend-ийн үед уушаага шууд спрей өг байсан. Гэхдээ Legend-ийн үед нээд атгаж байгаа Seoul-д харагдсан. Би бол тэрнээс үнэхээр хайжсэн. Яг бол IT спортын хоёр тамирчны араас ганц соло тоглож үлдсэн. Юу н соло тоглож бид нар зөвхөн класс дээр PUBG Mobile тоглосон ч гэсэн үнэхээр бас амар хорон байдаг штэ. Санаанд гойж байгаа тэнд хэвтэж байгаа спрей өгвөл эсвэл артлаасаа буудуулаад тэгчдэг учраас би сая Trent гэдэг тоглож үнэхээр бас зүрхшээж илаа. Тэгээд ашгүй IT спортын тамирчин Seoul төрүүлээд олж харсан байдаг юм байна гэж. Ажил дуслаа ядарч унахнэ гэв их хоёр маань комент бичсэн юм биш үү? Silly спортын сабиг гэдэг чек хийчихээсэй гэж маш хүсчихсэн. Welcome back once again, ladies and gentlemen, to the Pmpl South Asia Fall Season of 2022, brought to you by the Oppo F21 Pro. This is Super Johnny, joined by Necro alongside with me. 4 games done and dusted. Gremlin Storm finally walking away with the win in the previous match, but that does not really help their overall ranking as of now. They will have to be a little bit more consistent for us to see a significant improvement, although the points that they have earned might just be enough to keep them in the top 16 as far as the overall league rankings are concerned, because that is one place where Gremlin Storm do have a chance of making it to the final. The Gremlin Storm тамирчин Ravdi энэхүү дөрөвт map Miramar дээр MVP тоглож шалгарч байгаа юм байна. 745 damage, 5 kill pointтэй, 387 эрүүлэн тусламж үзүүлсэн, 3 knockout-ыг өгсөн, 2 headshot-тэй тоглогч энэхүү Miramar map-ийн MVP тоглогчоор нэрлэгдэж байна. Especially, I think the last 2 players surviving were doing pretty great with the way they held on to their position and delayed the push from Silly Sports. They in fact did. With 25, as you mentioned, 25-27 survival time. I mean, Gremlin Surviving артлаас Silly Sports-ын тамирчин Spooky, High Voltage Assassin, Did as well as Dog, Witch Club-ийн Back Red нар нэрлэгдэж байгаа юм байна. Okay, they're doing pretty good. It's time for them to start wrapping up those elimination points. That's what they exactly did. Realizing the exact moment and working on it and realizing that now is the time to do it. That's what the players of Gremlin Storm did perfectly. On the other hand, you have the players of Seal as well. Seal, I would say in week 3, it definitely does seem like a little bit that they have woken up, right? I mean, yeah, sort of. Cause at least in the first day. At least in the first day, yeah, because I was just going to mention, like, they still lost 2v3 situation out there in the previous game, and it looked like they did have utility as well on them. За хамгийн олон киллийг Gremlin-саар Ravdi, за хамгийн өндөр damage-ийг мөн Ravdi үзүүлсэн 745 damage-ийг үзүүлсэн байна. Харин хамгийн олон assist-ийг DRS Gaming-ийн талаас Killer YT 3 assist өгсөн. Хамгийн олон эрүүлэн тусламж үйлчилгээ 487 high voltage Jiggle first in terms of the highest damage and also the highest elimination. DRS Killer YT having a pretty phenomenal day. Дөрөвт map-ийн тулаан инх өндөрлөж байна. Одоо бид нарт ердөө Erangel map-ийн ганцхан тулаан үлдсэн. Erangel map-ийн тулаан явснараа инхүү PUBG Mobile Pro League South Asia Season 6 Week 3 эхний өдрийн тоглолтод өндөрлөх юм. Инх бол дөөх амар л гэж үнэхээр амар байсан. Take them off the leaderboard this week around. Looking quite solid as well. Look at that 7 points. Гүрвлэд хэдэд явж байна хөө. Гүрвлэд нэрээ аврал ранги тэргүүлээд байна. Дөрөвт map дээрээс Gremlin Storm 23 оноо цуглаж чадсан ба Silly Sport 20 point-ийг, IT Sport 14 оноо цуглаж чадсан байна. За DAY1 маань залуучууд 8 оноо цуглаж чадсан. GODLIKE Start 1 point-тэй MABETEX тгийлтэйгээр энэхүү дөрөвт map-ыг дуусглаа. Wizzy's Club is another one of those teams. Once they have the circle gracing them in those final moments, they do a pretty good job of capitalizing on that.
And Wizzy's Club did exactly so. Wizzy's Club, Elementrix, and Gremlin Storm, these teams do really good when they find themselves in the circle and when they find Gremlin Storm гэхдээ Miramar after үнэхээр сайн тоглолтыг хийчлээ. Ер нь бол Gremlin Storm дээр татсан байсан play zone гэдэг юм болоо Gremlin Storm энэхүү чек хийх боломж нөхцөлд бүрдүүлж өглөө гэж би өвдөд өгнөж байна. Хэрвээ Gremlin Storm биш Silly Sport руу зоон татсан бол Gremlin Storm хүссэн өсөөгөө яг тэр camping position-ыг хаяж дэшээ өсөхтэй байсан. Гэтэ үнэхээр Silly Sport-д хайрг байлаа. Түүнээс Silly Sport-ийнх юм бол чек гэдэг үнэхээр орхон бас шүү. За Докийн нүртэй шахаж ирдэг шахалт те. Яа. Gangster бүр мөргөж дуусгасан юм байна. Зиолын struggle дээр очсон нээдний мэдрэмж. Вицийн багийн дээрс Precious Orange-ыг зэрэг ноклоод авсан. Zaki Viz Backred дээр дуусгасан бодож ахлаасан Silly Sport-ын тамирчид Viz Club-ыг дуусгасан байгаа. Тэгээд үнэхээр зоон хайргуу доошо тэр cover-ыг эзлэхээр зур сонголт угаасаа үлдээгүүл байсан л да. Rovdi-ийн хүү дуусгаж өгсөн юм байна. За ингээд дөрвөн мафийн дараах Baladiers Gaming 1-р байрыг 57 поинттай хадгалсан Хивэр байгаа бол IC Sport-ын 7 байр дэшиж 4-р байрлал 31 поинттай болж орж ирсэн. Diverse юм залуучууд 5-р байрыг хадгалсан Хивэр, Viz Club 2 kill 2 байр дэшээ байршиж 6 руу, Silly Sport 8 байр дэшиж 7-р байр дээр 29 поинттай, Gremlin Storm 9 байр дэшиж 8-р байр дээр орж ирсэн. Маш сонирхолтой үзүүлэлтэд байрлалууд бид нар таагдаж эхэллээ. 4-5 дээр IT болон Diverse-ийн 7 дээр Silly Sport, GODLIKE сталартын 5 байр ухаарч 11 дээр байран дээр 23 поинттай явж байна. За харин MABETEX-ийн маань 1 байр даашилж 19 байранд 5 поинттай явж байгаамаа. За нэг иймэрхүү. Хагийн last map IT chicken dinner харъя гэсэн байна. Чимэц ратгамаа 716 шеэртэй явж байгаа маш баярлалаа. MABETEX уг нь чадвартай аж нэг л болдоггүй шүү гэсэн манай одоох. Баярхуйн хөр маргааш байгаа тэг нэ байлгаа явах 25-ны хүртэл WEEK3-ын тоглолт явагдаад 9 сарын 30-наас Grand Final эхлэх болно. BIT Бен дог бурхан амар бодол юу бурхан байна юм. I mean, to start it off, of course, DE Warriors, Venom Legends, Wizzy's Club, and even T2K. Now, Wizzy's Club, honestly, I would say, it seemed like they were finally catching little as they did finish the previous game quite well. Maybe the momentum could have carried on forward. Зүгээрээ манайх маргааш сэрнэ гэсэн байна. Ортносон мөхтөлөг. That's what exactly is going to happen right now as well. Wizzy's Club are going to be thrown outside for the last game. Гэтэл өнөөдрийн тоглолтын талаар Silly Sport-ын саяны маптер маш гоё байлдааны хийж тоглолтыг үнэхээр гоё амжилттай өөрчлөж чадсныхаа ачаас өөрсдийнхөө байрыг маш гоё уршин оруулаад ирлээ. Дээрээс нь Diverse-ийн залуучуудын гал гарсан тоглолтыг ер нь яа гэх хөвтэй нэрээ. За хальт нэгээс 0 орнгуудаа халаа мэж хэлээд нэг жоохон усуучаад ирээ. Overall rank харцсан. Тэгээд одоо хэдэлээ. Энэ хоёрыг жоохон ярьсны дараа Иранглийн фангс хэсэг багт тэр оронд Bigels басчаад ирээ. It's the same thing I did last week. I'm just going to keep going with the team until that team wins and then I switch to them. Johnny, I'm not going to lie, you actually remind me of a professor of a school. Dude, you look perfectly like a professor. If you just hold a couple of books in your hands right now. Yeah, you were supposed to bring me my books today. I forgot, man. All right. Not too sharp with my memory, man. Sometimes, you know, as humans, we forget. I literally had them removed outside the closet as well, but I just forgot. Yeah. It's quite similar to the players of IHC checking their backs in the previous one, just forgetting about Legend being there. I don't think so. They saw him in the first place to forget. Yeah, I wonder what was going through their heads the moment they did, though. I think so. They pretty much just looked at the left side. They thought that the left lines are completely clear. So they're like, all right, in close left, we don't see anyone. But they forgot that maybe there can be someone snaking around behind that tree, and that's what Legend was exactly doing. The odds of that are pretty less, but somehow Legend was there. I mean, it was a good play, though. I mean, it was a good play from Legend because I
I mean, I realized his entire game plan was to let Yeah. the players of IHC, because they were completely zoned in into the players of GSM, Gremlin Storm. Gremlin Storm was sandwiched between IHC and the players of Seal Esports. So their intention were let IHC push on the other side. As soon as IHC runs into the line of fire of Seal Esports, they're going to be a player down. I'm going to get that pick, Mhm. and I'm Mhm. going to secure a few more from the side of Seal Esports as well. Did not really work out because when you're unlucky, you can't really do quite a lot as well. He did get shot by the players of IHC, and that was it. But still, a valiant effort over there to Legend. So Yeah. it was Yeah. quite important to secure those points as well for him. So he did do that for his team. But going into this last game of the day, I think it is going to be a nice reset for everyone, considering. Again, at the end of the day, you get to play that game on Erangel, the standard map for everyone. And also today, the trajectories have been quite lopsided. Almost every single time we're seeing those trajectory lean towards the southern side of the map and the circle just moving up north. This time, maybe it's going to be a little bit different, but we have been given an opportunity to second guess our predictions. Necro, do you want to change? Oh no, I'm gonna lock in A1 Esports. Just go with it. All right, A1 let's go. Esports. Godlike I believe. stalwart. Godlike Please. stalwart. All right. Let's see, man. Let's see what you got. All right, Johnny. A1 Esports is back in action, and I think that break might have just helped him a little bit because if I you mean, remember yeah. last time as well, I picked up A1 Esports right after that break. I thought that maybe that break will give them a little bit of chance, a little bit of time to, gather their mentality back. Actually, that's not exactly what I thought. I completely gambled and I guessed A1. But yeah, but that can be a little mentality behind it as well. Yeah. A little bit of break can definitely help these players to just take their mental back from the game and try and reset it. As you said, have a mental reset after those games, and a little break can definitely help that. I mean, definitely. We have talked about this. Every single time you get a few days off from the tournament, you need to go back and do those WAD reviews. Just try and figure out what is going wrong, whether the 4v4 is where you're lacking, whether the rotation, the early game clash, whatever it is. Try and figure out a way out of it. I think Venom Legends have been quite adaptable. We have seen improvement from Venom Legends time and time again. They've been getting better every single week. One thing Yeah, that never yeah. changes is the fact that Venom Legends are always just like Godlike Stalwart. That is one of those teams where you can expect them to start off really slow, but they do pick up the momentum during the later days of the tournament, the later days of the week. So Hmm. Venom Legends is one of those teams that I do expect an improvement and a good performance from this week as well. But A1 Esport, I think it is going to be very important that they literally played to the best, not even to their abilities, but of the lobby. They have to somehow finish in the top 3 if they want to comfortably make it into the top 16 now. Because with how Gremlin Storm are playing, remember where we talked about, all right, 2 slots from the top 16 are up for grabs. Well, if Gremlin Storm play like they did in the previous match, then you can just make that 1 slot. And Dax are also looking pretty good. Yeah. I mean, I'm not gonna lie, but going with A1 Esports is quite a tough choice. I'm not saying that this team, of course, this team is not that good of a team. No, these are not my wordings. When I say it's quite a tough choice, Yeah. what I'm saying, considering their run today with how they've been playing, picking them up is definitely quite tough. But as I said, I'm hoping that break has helped them. Сайнхүү enough to Ерангл get мафийн themselves онгоц back Слеповкогоос in the Примакс game чиглэлд онгоц again. нисэж байна. It has helped them reset it pretty well. And MABETEX, I'm gonna see a fresh Seal, start once again Godlike inside the Stalwart, game. IC гэсэн баг тамирчдын тулааны хэдүүлэг хүлээж авч үзнэ. Tomorrow, we'll kick things off on a great note. Let's see though. Early collision, Seal Esport again, Skylight Gaming. Let's Seal see Esport Skylight how Game this дээр is нөх gonna go. Imagine за дуэл үүссэн. Let's go. Both are playing. Alrighty. Military Save the circle, best for let's last. go! I love it. I love it. The best game in the variant. Look at the players of TRZ. They've decided mid-drop that they want to go to the military island, where the players of Elementrix are already going to be there. Well, I mean, it's completely fine, you know. Please on the center Cessna Combinator base. Still a decent amount of compounds surrounding the military base that they can try and loot and still Хүүхсэг have enough алдсан amount of ч loot би to IT. copy on it. Ah, Шүтмээр I just байна. lost Ийм my баг words. Seeing та that хүүхдийг battle, харсан MABETEX. бэ. The player was so unknown to the fact that someone might just be holding that staircase, and that's what exactly happened. Joker, sir, an easy elimination point flowing just in his pockets. As you said, today, the plane fly paths have to... Evan Esport энэ Sinister Electric Precious Aras хогоо тавьсан. One-sided plane fly path, and that's why we're witnessing a lot of brawls right off the bat.
And considering the fact that the circle as well is shifted down south, all the teams that are currently on the edges of the map, they don't want to go towards their drop location. хамгийн сүүлийн map Erangel map-ийн тулаан. They just want to get some decent amount of loot right off the bat, some basic loot, and start making their way towards military base because we know how tough it is to breach inside military circle. Godlike столоор тэнцээ. Новагийн чиглэл дээр 1902-ын гүүрээр гаад ирт юм да. Towards the military island. And with the way they are moving, I think they read this perfectly as well because every single time a circle like this is going to be there, you're going to see God like stalwart. Найтайсан чинь доод цах 3 удаа татдیں дэн ч яаж ийна. Just try and camp that position, just see if anyone is going to approach the bridge willy-nilly and get a few extra pickups. But at this point, I think these teams have been playing each other for 3 weeks. Хин дээрээ даан бэ? Их болтоо. Everyone is going to be prepared for it. We've seen DRS. Баг тамирч сая ийм эрт ирлээ дээр нааша гүүрээр гарч ирнэ гэдэг чинь сосноо комментатор бейс рүү сүүлдээ тойг татгаад гарч ирнэ гэдэг үнэхээр хэцүү дагаа болох учраас баг тамирч бүр эртлэн 1952 баяр. Сосноо комментатор бейс рүү ороод ирдэг шүү. Speak of the opposition being aware of the moves. I mean, TRZ right now in the outskirts of the military base. За TRZ-ийн ч гэсэн усаар сэтэд сосноо комментатор бейс рүү очих үйлдэл хийж байгаа. Evan Gajor IC демогийн хажуудалд IC демо noise cancel хийсэн сууж байгаа. Gajor-ыг огтон демо shotgun дэж унгана штэ. За хоёулаа адилхан 2 сумдаа shotgun барьсан байгаа. За хоёр талж хоёулаа байршлаа сольсон. A DBS in the hands, and that's not a gun you want to mess around with. But even Demo has a double barrel shotgun in the hands, and look at Sinister. He tried to ram his. Demo яатлаас спрей өгсөн Demo машиндаа суусан Evan спортын тамирчид IC Demo зогтож амжсан байдаг юм ба. Advantage Precious Ruthless Aggressive versus Liquid knockdown өгсөн Precious рүүслээд Smoke дээр дахин нэг knockdown өгж байгаа юм байна. If it's UMP, then it's good even at mid range, but he had an Uzi if I'm not wrong. Smoke Liquid хоёрыг Precious гүцэж killed авсан. The side of Elementrix taking care of Raw Official, getting a pickup. Not losing anything. Raw Official IC Demo таарсан яа ямар хэцүү rotation зурчвөө. За буухгүй л суугарн Demo Sleep Not их ус суулаад авсан. Not letting the opposition slip away. And Sus is going to secure that pick. IHC down to a 3-player roster towards Ferry Pier. And what I like about this particular match is за Ferry Fires ихүү IT Sport-ын тавьж Sancher Alex Zeal нар гурлаа тоглолт өргөжлүүлнэ. Zema ихүү Ruthless Aggressive versus тамирчтай гүүрэн дээр үнэхээр азгуу зүрлөө дөө сая бол. Ruthless-ийн хоёр тамирчнаа алдсан. За Elementrix-ийн тамирчдыг хоёр тамирчнаа дуусан. Bishop бол дээрээс Avon-ы хоодер knockdown өгсөн. За Raw-ийн дайнаас зогтаал баруун талаар захлаад явж өглөө. Elementrix-ийн энэ удаад Evan-ы хог бүр дуусгаж range killтэй давж байгаа юм байна. A1 and B, not a good start. Already losing out on a player. But it's okay, they still have 3 more players to try and Elementrix 3 kill point хийгээд авсан. Okay start I would say. Сосноо комментатор бейс дээр болдог ширүүн тулаанд зоон байгаа штэ. Тэгээд Elementrix шууд сосноо комментатор бейс рүү ороод ирсэн. Ruthless 2 тамирч орж ирсэн. За Evan орж ирсэн. 1952 мөн орж ирсэн байгаа. 3-man squad of course now the approach from the side of A1 Esports is going to be even more passive and even more safe. TR0 шахаад орж ирсэн. Sleep Not Nation болсон. За ингээд Ruthless Aggressive versus Solid тамирч үлдлээ. TRZ ихний kill point хийсэн. Quite a bad way, of course. But TRZ, that's a free elimination point that just flew right in their courts, and they are going to completely. Evan Esport TR0 шахаж орж ирсэн. Atomic knockdown. Gajor, Madcat руу үргэлжлүүлээд Gajor hitman шахах хэвээр. Madcat нээдэг атгсан. Gajor артлаас нь буугаад очсон. DBS-тэй Gajor хэцүү штэ. Madcat try to put the full stop to the fairy tale of TRZ inside this one. But is he going to be able to? He's the only man in the clothesline. Шидэд үлгэрлэл гэдэг штэ TRZ-ийн DBS. Hitman-ы атгсан Neds Madcat дээр орсон байдаг юм ба. Yay! Hitman-саа яасан бэ? Гацсан уу сая үсэрсэн үү? Нэтнээс нь үсрээд ийхүү Hitman улаагаад амжиж байгаа юм уу? Яа юу болчихвоо сая? Evan Esport-ийн Sinister Gajor 2 дээр Hitman-ы revive явагдах боломж үүслээ.
Tears Rain энэ ч одоо бууч толгой хөвтөж явж байгаа юм ба штэ. Яа. Мамба цааталт нь. Oh my Снэклэд God. Campus ямар ч байсан налаад гараад ирлээ. It's way too late. TRZ will not even get their hands on the gun. They are definitely going to be in a loot deficit big time. За Sosnoco Military Base-ийн за уртлын эрг дагуудаа инхүү TRZ болон Evan Sport-ын төвлөсөн. Spot out this crawling snake in the grass. IT Sport-ын Fair Fire талаараа гүүрээрээ. За гүүрээрээ гарахгүй маа гэд сэлээд ямарч ирсэн гарна. Janmar Sport за гарах гад хүлээж байгаа л гараад ирсэн. Stalwart-ын тамирчид Deadly High-ын Top Action хайгаал явж байгаа юм байна да. Janmar-ын тамирчдыг. DRS game-ийн за Novi-ийн бүр зүүн захлаад усаар завтай гарч ирж байгаа л араас нь Datax-ийн мөн адил тэр замаар нь замналаар нь гарч ирж байгаа юм байна. GODLIKE Stalwart Esport яг доотлолт нь логонд нь Janmar Esport-ын байрлалаа эзэлсэн байгаа. За GODLIKE-ийн бол хайгаад явж байгаа нь мэдээж. Гүрлөөд сэлжил явна гинэ. DRS game-ийн тавьж завтай явж байгаа Stalwart-ын чинь Sifa спрей өгсөн бол яа харсан болоо да. За олоод харсан. За замир руу шууд спрей өгнө. DRS руу зөөж explosion damage авч унсан, killer bite унсан, delta унсан. Вау! 3 талаач хэлнэт knockdown үүсчлээ. Яа. За эндээс өсөрч байгаад Гянти уулан буусан биш. Одоо эндээс бол 3 тоглогч дээр шууд revive хийчих боломжтой. Хэрвээ Stalwart-ийн дахиад shot нэмдгүүл юм бол эндээс ингээд DRS-ийн бол 3 тамирч нар revive гээд босгоод ирэх боломж бүрдчихлээ. Зя босгоод ирсэн байдгийм. Зя энэ аги болоод тэгэхээр fairy tale гэх бах. За дөрвөн тийшээ салж сэлээд Oh, DRS. Yeah. The meme music. Да, Stalwart action top. Meme music. It was a blockbuster movie. Dude, I was so Titanic, man. I know a lot of people are gonna be, are you for real? You didn't see Titanic? За top action хоёр шууд хаагаад явсан. За кино гэсэн чинь Titanic кинэ яа. Манай хоёроос хөөжилтэй шүү. I know I've let a lot of people down right now, but I haven't seen Titanic. Action stuff top-нар өөртөө харин яа. Janmar-ийн gun spray өгчлөө. Яа. Яста чигнээс шийд хэлээ амсаж байгаа юм шиг л болчлаа да. As the complete boat gets blown up, both those players are knocked out now. Necro, I have a question. What was GODLIKE Stalwart doing there in the first place, though? Weren't they right above the players? Elton Special Cramptonson feeder knockdown өгсөн. Sky spray багийн дугаарсан. За. Sky Pika. Something's happened to the game now. Sosnoco Military Base-ийн энэ Nova талын зүүн талын урд эрг мэр үнэхээр замбрааг тоглоонод болж идэг шүү. Pika руу явж байгаа Sky. Хоёр тоглогч нь revive хийх хэрэгтэй. Хоёр тоглогч нь double knockout болцсон байгаа. Yeah. Janmar Gunner зүүн талд явж байгаа нь. Did not make it. He was taken out. Even he got caught. Pika шууд хүмүүсээс сэлцсэн юм байна. Sky-ийн хооронд нь Janmar-ийн Gunner-ыг хавлаад харах юм бол гой хамгаална да эндээс. You are being surrounded from all the sides. Elenders Range за Deadly High Ground руугаа Gremlin Storm Dictator дээр knockdown-ыг мини дөрөвчтэй single tap-д өгсөрөг knockdown болоход авчлаа. Still the players down. He should be receiving a helping hand soon. What a name from Janmar no fear topic дуусгаж киллэд авч байгаа юм байна. Making GODLIKE Stalwart pay for what they basically did to the players of DRS. So last player, I believe, from the side of GODLIKE Stalwart remaining, and it's not going to be an easy game for them. But Elementrix now, with Orange just relaying the information to Precious that there are 4 lads right on top of you. Precious is now going to try and hold his ground.
wait for the other players to drop За down Pika and Squire-ийн then play дээдлийн along camp дээр Evon-ыг Gajor болон Hitman Alright, Godlike Stalwart, they have two players City to fight. Sport-ын тамирчин airdrop Pika үлдсэн. and Scry, but IT Sport-ын тамирчид гүүрээрээ шууд rotation хийгээд орж иж байгаа. За decision Торгийн was made to центринуудад drop Nova down талын from гүүрэн дээр центр дээр татах магадлал тун өндөртэй. Cliff. За Nova чиглэл Nova-гийн уртлын эрэг бол битүү тамирчид байгаа штэ. Яг эргийн дагуудаа бол үнэхээр ширүүн болж байгаа. За уртлын эрэг. За голын дээр high ground, Grand Storm-ийн эзэлсэн high ground бол үнэхээр ашигтай байрлал гэж харагдахаар. Guys will need to be really quick on their feet. Even Seal, they're just going to straight up start a book inside the circle. I told you, man, once the time is gone, it's really tough to breach inside the military base. City Sport-ын Datrax game-ын City Sport-ын зэвтэд наашаа гарч иж байгаа. Datrax-ийн харин спрей өгч магадгүй дээ. Хамтдаа явж байгаа юм байна. Ноо талаар орж ирнэ City Sport. Уртлан DDS guys-ыг сэлж байгаа харагдан. За энэ зураглал чинь Pmpl-ийн season 5 дээр хаврын Pmpl дээр л гүн чолоодоо харсан да. Зарим бүр шууд онцгой нисээд энэ Ногийн дээгүүр нисээд ингээд сосно комментарээр бейс руу орж ирчихсэн тамжаа. Жанмар спортын билүү дөрүүлээ онцгой нисэж орж ирдэг чинь. MABETEX Datrax struggle дээр Apex knockdown-ыг өгсөн. Struggle дуусгаж авч kill-д авсан MABETEX. Dax Para ParaGD is the only man in the clotheslines, but ParaGD has no intentions of taking the fight to them. Well, let's see. Oh god. MABETEX-ийн волейгаа алдсан. За эхний kill point-ыг ямарчсан багтаа Datrax-ын тамирчин struggle дуусгаснаас авч ирсэн. One container behind the other. Араас нь Silly Sport-ын сэлээд ирж байгаа. Something that I'm worried about right now. Дорч баяр минь хай үчимэн про цогч явахлаа хай орой минь. Хамгийн сүүлийн Ирангл мафийн тоглолт явагдаж байна. Pika A1 Esport-ын Gajor-ыг алдсан. A1 Esport avoiding the collision quite nicely. In fact, Sinister getting a lot of information from that play. Now Pika Sinister за jump хийгээл яваад байна. Pika-гийн явсан nade. Goes for a nade as well, almost perfect, but secured. It was kind of close, but Electrix Orange IT Sancher дээр knockdown-ыг өгсөн. Sancher Electrix Orange-ыг мөргөөд аваад ирж байгаа юм байна. Sancher дуусгаж авсан Electrix. Sancher getting picked off all by himself. A man who was quite lonely around the rocks. He got picked off this time, and now IHC, they're looking for revenge as Elementrix, they're going to lose out on orange, and instant confirmation will flow it up as well. Норма хийчлээ гэнэ цогч явлаа баярлаа. A1 Esport хоол нэт болсон бол Gajor Hitman Sinister гурлаа тоглолт өргөжлөлт нь 2 kill point-ийг хийсэн. За яг хажуудлын эргээс нь Stalwart-ийн 2 тамирчид гарч ирэх ёстой. Tables are going to be flipped against him, and the odds will be stacked with the players of Godlike Stalwart. All of this depends on the City Sport-ийн Spook тэнцэн нөхөрсөн DDS guys-ын төрүүлж гарснаа ирдээрээс их City Sport дээр усан дотор нь knockdown-ыг өгсөн байгаа байна. Уган City Sport-ын за тэгээд арай чухал зайтай байсан да. Одоо төрүүлээ болон Joker Chariner энэ дээр City Sport-ыг тийм ч амархан мэдээж зоор оноо оруулахгүй байх. DRS Gaming усан дотор байсан хийвэр за яг хажуу талд нь Datrax Spike болон Assault сэлж яваа. But I feel Skylight vs IT Sport. Wonderful position inside of this match, but look at this. Paragod hiding inside. Paragod за Nova дээр контейнер дотор сууж байгаа Dax-ийн 2 тамирчин Spike Assault нар усан дотор сэлж яваа. High voltage gel DDS-ийн on top дээр knockdown-ыг өгсөн. The lads from MABETEX around him. Just waiting for his opportunity. Para бол үнэхээр контейнер дотор noise cancel-ийг нам суучжээ. Does not have his teammates around. Ruthless Aggressive Sals Skylight Mafia Ninja дээр knockdown-ыг өгсөн. За ингэж орж ир буугаа орж ирэх юм бол эвгүй байдаг да. Буугаа авах гэж чад нөгөө өндөө нөх. Сас Skylight Mafia Ninja-г дуусгаж 16 тимийн 49 тоглогч. 4 цагийн шахааг дуусгаад ердөө 2 минутын хугацаа үлдсэн. DDS Cherry Sir High Voltage Assassin дээр knockdown өгсөн. За DDS-ийн уртлаас нь High Voltage spray өгөөд DDS-ийн бол уршаага зүгүүлчлээ. Энэ хооронд City Sport-ын зоон руу ороод ирэх боломж байна. Shots are taken, and a decent amount of them connect to
The bullets of pain are definitely shredding him apart. Doctor hello гэсэн байна. Hello. Дидээс түрүү дээр MABETEX яа спрей өгөөд ногтааныг өгсөн. Joker дахиад хүн дээр revive хийгдэн. Леогийн спрей өгүүлж байгаа. Сталартын пика DRS руу зөөж, дээр ногтааныг өгсөн. За Сталарт пика DRS-ийн талаач руу уснаас гарч ихтэн рүү зөөж, дээр ногтааныг өгсөн мас. Sky руу зөөж дуусгаж хийлдэд авсан. Janmara e-sport-ын наавар чиглэлд аваад ирлээ. Sky DRS Delta-д дүүлэх гэдэг энэ чи байгаад байгаа юм байна. Sky Pick 2-0-1-ийг атгаад Delta дээр орчихдаг юм аа. Delta накурхан тодорхой болно. Ellen Jackson Precious Damnation 3 дахь кил орж байгаа юм байна. За 2 Ned Revenge ялангуй даагчж байгаа. Grafton's Mem IT Alex дээр ногтооныг өгсөн. IT Sport-ийн их 1 kill point-тэй 16 дугаар байранд орж байна. Same thing from the side of DRS. Godlike stalwart. DRS Sky дээр мол орж ирсэн. За, ста моланд үнэхээр орхоод өглөө. But Sky's not going to catch any sort of fire. За, эндээс бол Pika Sky-ээр төрүүлж наагур high ground руугаа дээшээ өсөх боломж бол байдгүй юм бах та. Өсчих юм бол DRS-ын тамирчдыг үнэхээр гоё хүлээж авна штэ. Яг нь Sky яй нокрох төгөл амжиж хитэд гарсан юм байна. That timing on the nade, the damage, the heal coming in right in the nick of time, everything so perfectly done over there. DRS, I mean, the Still Zaki Lucifer дуу талаач дүүлсэн Case Spook Elimination болсон. MABETEX Leo Datrax-ын параг дуусгасан. Пар бол 2 тамирчнаас хол ганцаараа контейнер дотор noise cancel-ийг суудсан байсан талаач 1950-ын Jax TRC-ийн Mambag дуусгаж байна. 15 тимийн 41 тоглогч 5 дахь цааны шахаа өдөр дуусгаад 30 секундын хугацаа үлдсэн. Ray дуусгаж авсан. Zange TRC 2 киллтэй 15 дээр унсан. 1952 киллийнхаа тог нэмж авсан. Дээрээс Delta дээр ногтааныг өгсөн. За Sky Pika 2 адилхан бивнэр revive хийжсэн боловч за Sky дуусгаж байгаа юм байна. Pika ганцаараа соолоо үлдэл. Яа дээр асарсан Seal-ийн Zaki spray өгөөд ногтаун. Zaki ушаа шахсан. Моолог атгаад явууллаа. Zaki-гийн моолоо хашны нааталтаа унж байгаа юм байна. Dax Sat Stallart-ын Pika-г дуусгаж өгсөн. За ангисна Godlike Stallart-ын 1 киллтэй 14 дугаар байранд унж байна. Janmara Nofi DRS-ийн талаач дээр нокдаун. Apex-ийг унагцсан байгаа. За яг MABETEX ганц сооло тамирч үлдсэндээ. DRS Killer White-ийн унсан. Baron үсрээс цаашаа jump хийгээд явчихж байгаа юм байна. Zaki Lucifer Baron-араас нэгж байгаа. Didais guys-ийн бүтэн багаа тоглолтыг үргэлжлүүлж байна. За дээшээ high ground руугаа өгсөж тоглолтын тойр руугаа орох ёстой болно Didais guys-ийн. Baron-аас Zaki зогсооргоод орсон. Baron-ыг өрөөнд дотор сууж байгаа Zaki, what are you doing man? Яа, Zaki-гийн ардлаас Baron-аас cancel хийсэн байсан. Baron-ыг дуусгаад авсан. Яа. Юу ч мэдсэнгүй штэ үнэндээ. MABETEX 3 kill point тавьчихсан. Baron-ыг хусаалаа үлдсэн. За Didais guys-ын Janmara e-sport тал руугаа гоё орж ирэндээ. Ruthless Aggressive Forest 5 kill point-тэй 13 дээр унж тоглолтыг цааш нь өргөжлүүлэх боломжгүй болсон. IT Sport-ын элинэтэд болж унсан тоглолтыг орхисон. Lucifer MABETEX-ийн Baron руу шахаж DRS Giant-ыг олж ирсэн. Gandry-ийн Scarlet дөрөвчтэй single tap-ууд Giant дээр ганцхан shot унах юм бол дуусна. DRS Gaming 12 дугаар байран дээр тэг киллтэй унсан 11 тимийн 27 тоглогч. Gandry унсан Holland зэн Ned. Lucifer Baron-д дүүлдэд байгаа. Baron Ned-ийг атгацсан байгаа. Ned-ийг атгасан тоглогч Lucifer орж ирж Baron-ыг дуусглаа даа гэсэн чи өөрөө айсан Ned-д нь унсан. Юу вэ энэ одоо? City Sport киллтэй 11 дээр унсан. За Janmara e-sport-ын Didais guys-ийн зооны гадналаас үнэхээр тухтайхан хүлээж авах байрлал дээр байсан шүү. Janmara e-sport нэгэнтээ 6 kill point хийжээ.
Тэр ловроо бас вад гинэт. Am I watching like the most hilarious moments of PUBG Mobile? There Maybe. can't be so MABETEX 5 киллтэй 14 унж байна. Ингээд 9 тимийн 21 тоглож тоглолтыг цааш өргөжлүүлнэ. just one game. Сая бүр үнэхээр сонирхолтой юм болсон. Godlike Star would go to the same boat, they get destroyed. And now D-Dice гэдэг дуусгаж өгсөн Жанмар Esport. D-Dice guys их уу 9 дугаар байран дээр 5 kill point-тай унснаар 8 тимийн 19 тоглож энд татсан зоон бол үнэхээр сонирхолтой зоон байсан. 19 players still. Ногийн дээл хаяр ганд. За Elfentrix Still a lot of people. хай voltage бүтэн багаар явж байгаа 1 kill point-тэй. But that was one of the most weirdest. Эвоны Sinister дээр knockdown очсон Scarlet Nima болон AG дуу. Still not able to Яг доотлол low ground нар 1952-ын байгаа. Every single time I think about it, because as he said, he ran out of the room, lobbed the nade right behind him, and the enemy what who was loose? the enemy who charged in, he got trapped in that room. He was not able to move out in time. Яа, Scarlet Gaming Grand Storm elimination болгож авч чинь. За Scarlet-ийн 1 kill-тэй 8 дээр унсан бол 7 тимийн 16 тоглож тоглолтыг цааш өргөжлүүлнэ. Elfentrix Precious Yeta-уудаа үлдсэнс. Yeta-уудаа тэр knockdown Grand Storm Ravdi өгчлөө. Ravdi Precious-тэй үлдэн. Ravdi за ёо. Шууд машины шүршээд explosion damage өгөөд Elfentrix eliminate хийд авчлаа. 6 kill-тэй явж исэн Elfentrix 7 дээр унсан. 6 тимийн 13 тоглож Grand Storm-ийн өнөөдөр яа гэдэг байгаа юм бэ те? Ravdi гэдэг тоглогч бар үнэхээр бүр онцлмоор өнөөдрийн тоглолтын дээр Played that perfectly. The decision making, saving his life, and keeping the banner of Kremlin Storm alive for a little bit more inside the game. A1 Esports, on the other hand, though, Жанмар Esport 8 kill point-тэй. all by himself. Хаа voltage assassin deadly модон дээр байгаа олж харсан sniping info. Assassin now from the side of high voltage is going to be the only man up in the life. Эвоны Esport 3 киллтэй 6 дээр унсан. За араас нь 5 дугаар байран дээр Gremlin Storm унж байна. Gremlin Storm 5 kill point-ийг хийж авч чадсан. За араас нь 4 дугаар байран дээр High Voltage унсан. High Voltage Kremlin Storm needs solo. Datrax Gaming унсан 4 kill point-тай байж байгаа. High Voltage Proven дээр knockdown очсон юм байна. Жанмар Esport нэгэнтээ 11 kill point-ийг хийжээ. But a high voltage, Malik is going to be the last player. Хорч гардаг багууд байдаг штэ нэрээс. They have tasted blood. and they Стал орж явах яачлаа л даа л хэлсэн байна. So Одоо it will be a final 3v3 situation between 1952 зооны зүүн талаар за гэхдээ зоонд гоё орж ирсэн байгаа бол High Voltage. За High Voltage зооны high voltage is going to make High Ground-аас дэше Pravner knockdown Malik хүнээ байх хэрэгтэй. Гэхдээ Snipe нанаас Malik дуусгах гэж чиж байгаа юм байна да. Janmar Esports. Зөв нь бол Janmar Esports-ийн эсрэг 1952 гэсэн багт тунж үлдэх байдалтай. few nades on that. Snipe-ийн хувьд бол High Voltage info авсан тоглогчдын info авсан болохоор Snipe-ийн хувьд бол тийм ч амархан High Voltage татгч нь нэвтрүүлэхгүй л дээ. All Snipe right, явуулсан has nade. gotten himself in a position from where lobbing utility towards 1952 also won't be a lot of trouble for him. High voltage right now, though, is currently the main target for Snipe. And even 1952, they're getting picked up by Vadu. Janmar Vadu All he needs to do Dante. is just spam, and so far he's able Entry to na find sa one Ultra Spray. bullets being connected. 1952, they have quite a big spread within themselves. And if the player who's spread out, the player who's on the flank, if he strikes in and even finds one knockout, that's going to be such a big glimmer. of Яа, hope. тойрог морог Janmar-ад үнэхээр хардаг. Даантыг машинаас нь суулж авах үүдлийг хийсэн no fear knockdown. Dante compromised, instantly shut down. Даантыг дуусгаснаар 12 kill point Janmar Esports-ын хийж авсан. 3.7 тамирч үлдсэн. High Voltage үнэхээр газрын өндөрлөгөөс High Ground-аас доош тонгох хэвээр. Janmar Esports-ын бол тойргийг гоё эзэлсэн. 1952 зоонд орох шаардлагатай. Team which has the most Snipe Vadu зүүн захаар шахаж явсан Malkined Vadu дээр жижигхэн damage өгөөд fighting for the supremacy from which 1952 is one of them. High voltage is the biggest threat and a big thorn in the way of Giant Water to try and secure this chicken dinner. But if that solo player strikes and surprises High Voltage авир тамирчин Snakes хийвэр complete different outcome. тойргоо ямар ч байсан амжилттай ороод ирлээ. За харин эсвэргээр 1950 тойрогт орох жоох хүндрэлтэй болчихоо да. Janmar Esports-ийн хувьд бол доотлогоо Janmar 1952 лөө үргэлжийн хараатай байгаа. See, it's going to be quite intense between Pmpl spray өгч ихтэн яа Snipe counter spray дээр өөрөө унчиж байгаа юм байна. No fear дээрээс нь унагсан entry. Janmar Vadu ганцаараа саалаа. За харин Janmar Esports-ыг чи 1952 гэдэг баг илэндээ шийдчихвэ дээ. Vadu өгсөжсэн тамирчин Pmpl дээр knockdown-ыг өгсөн. Snipe дээр ямар ч байсан revive-ийн хооронд нь хийх нь байна. And that just
hands the entire advantage of the game into the hands of High Voltage, Malik and Praveen. They have the numbers. They can win. Жанрынхаа хоёр тамирчнаа босгоод ирлээ. Малигийн хооронд снеклээс шахсан хивэр. Probably do so as well. Going for the revive. Эсрэгээр High Voltage Malik дээр They can do because they were the only team who Praveen дээр plays on татаад байгаа. The man advantage is back in 3.6 тамирч үлдсэн 1952-аас үрдээ Solid тамирч үлдсэн бол Жанмар Спорт 3-1 бүрэлдэхүүнтэй High Voltage 2. За тэгээд Chicken-ийг энэ 3 багийн аль нь итгэх нь вэ? Тун сонирхолтой 3 баг тунж үлдлээ дээ. Сонирхолтой гэж байгаа нь ерөнхийдөө Жанмар болон High Voltage 1952 гэдэг багуудын ерөнхий баг тамирчтай чансаа болол ижилхэн гэж хийж болно. За арай гайгүй нь бол High Voltage Жанмар 2 юм уу да. Players quite resilient, still managing to survive. Малкид бол зооны гоё идэлцэн байгаа даа маа эндээс. Снайп нээдэг атгаад гүрсэн снайпер нокдаун гүрсэн үргэлжлүүлээд захад вадаар спрей өгсөн шиг болгож вадаас спрей авдсан. 13 килл хийсэн Жанмар Esports. Still a 2v1v1 situation with Snipe on his knees. Praveen, what can he do? Praveen ганцаараа соолоо үлдлээ дээ. Malik elimination болох нь тодорхой. Entry is waiting for one of the players from the side of Janmara to get eliminated. 1950-ийн entry бол Snake-лэд хөвцөн. Хивээрээ Praveen entry би нэг дуусгаад өгөх юм бол Janmara Esports-д бол Chicky нөхцөл үнэхээр энэ 100% бүртлээ гэж хийж болохоор even though they have the man disadvantage. Yeah. Entry currently is inside the circle. Yeah. Including Praveen. The possibility is going to be there. All depends on whether Janmara end up trading their No fear entry gadаад харсан байна. Entry дуусгаад авсан. High Voltage 5 гэлтэй 3 дээр унж байгаа. Зэха Janmara Esports-ийн хамгийн сүүлийн map бол Hirangel map дээр Chicken-ий эзэд болж чадсан. They have a lot of eliminations from this game, by the way. 16 eliminations, 31 point. Багаараа 2814 damage-ийг үзүүлсэн 16 kill point-тэй нийтдээ 31 point-ийг зөвлөж ерөнхий overall ranking 14-р байрлал орж байгаа юм байна. Janmara Esports-ийн тоглолт гахалтай байлаа. Өнөөдөр хэдийгээр Монгол баг тамирчид маань Chicken-ийн нэрээр чадаагүй ч гэсэн Монгол баг тамирчтайгаа гал гарсан ширүүн талааныг хамтдаа үзэж сонирхцоолоо. Өнөөдөр бол дөнгөж WEEK3 эхний өдөр учраас санаа зовоодох зүйл байхгүй гэж бодож байна. City Sport-ийн IT сайн тоглосныхаа ачаар DDS Warriors-ийн маань байрыг бол үнэхээр гоё дээш нь авахуулаад ямар ч ус араас татгшаа байранд орцсон байгаа. GODLIKE сталвартай үедээ бол асуудал байхгүй байх гэж бодож байна. Уушаага байрахад. Ямар ч өнөөдөр бол маш сонирхолтой баг тамирчид чек хийсэн Grand Sensor мэдлээ Janmara Esports хийлээ. За DRS-ийн double check хийсэн Ruthless Aggressive Warriors чек хийсэн. Ийхүү 5 map өндөрлөө. За баяртай манайхаа сайхан амарцгаараа гэсэн байна. Thanks bro гэсэн байна. Мөнхнөөс зүгээртэй. За тэгээд хамт байсан бүх хүмүүстээ маш баярлалаа. Хэдүүлээ маргаашийн Pmpl-ийн тоглолтоор иргэн уулзаж баг тамирчдынхаа overall rank болгонотой танилцъя. Алтаж шагаа зөвхт маргааш Монгол баг алнаа гэсэн байна. Тэглгүй явах маргааш Монгол баг тамирчид үнэхээр галыг асаасан гал гарсан тоглолтыг үзүүлэн авах гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр надтай хамт байсан бүх үзэгчдээ маш их баярлалаа. Reaction дарсанд баярлалаа. Share хийсэнд баярлалаа. Мөн donation хийлгээсэнд маш баярлалаа. Тэгээд надтай санал бодлоо солилцож комментэн дээр бас харилцаа яриа өрнөсөнд маш баярлалаа гэж хэлмээр байна. Хамт байсанд бүгдэнд нь маш баярлалаа. Чин сэтгэлээрээ тавьчихлаа. Та хэдтэй талархдаг шүү гэдгээ хэлье. Бүгдээрээ сайхан амарцгаарай. Маргаашийнх нь ажил үйлсэд өндрөө амжилтыг хүсээд энэхүү өнөөдрийнхөө тоглолтыг өндөрлүүлье. Маргаашийн тоглолтоор эргээд уулзцгаая. Манайхаа сайхан амарцгаарай.